Байна уу? Байна уу? Гинэ. Hello? Hello? And my teacher liked it. Одоо л тухтаяар ярианы чанар яг хажууд байгаа мэт. Lime Монгол дугаартаа ярианы аппликейшн дэлхийн монголчуудаа зориулав. Чамайг дэмжиж, оюутан залуусыг дэмжих хөтөлбөр. Таны санхүүгийн нөмөр. Оюутан залуус технологийн салбарын сонирхогчдоо та бүхнийг Devfest 2022 Улаанбаатарын 2 дахь өдөрт хүрэлцэн ирсэнд баярлалаа. Тэгээд өнөөдрийн арга хэмжээ маань эхлэхэд бэлэн боллоо. Тэгээд нээлтийн үгийг хэлнэ үгээд Google-ийн Women Tech Makers-ийн хамгийн анхны амбассадор болох хонгорцуул гэх бүсгүйг урьж байна. За сайн байцгаана уу? Бидний анхны зохион байгуулж буй Devfest арга хэмжээнд хүрэлцэн ирсэн та бүхэндээ маш их баярлалаа. Энэ удаагийн Devfest 2022 Улаанбаатар арга хэмжээг маань Google-ийн Google Developer Groups Ulaanbaatar, Women Tech Makers Mongolia, Google Developer Student Clubs хамтран зохион байгуулж байгаа. Мөн бидний арга хэмжээтэй хамтран Hub Innovation Center болон нийслэлийн бизнес инновац хөгжлийн газар хамтран зохион байгуулж байгааг хэлэхэд таатай байна. Өнөөдөр тэгээд энэ сайхан арга хэмжээ маань та бүхэнд хүрэхэд маш том хувь нэмрээ оруулсан спонсор байгууллагуудаа та бүхэндээ дурдаад хэлчихье. Онлайн network компани, System Art Ventures компани, Чулууд Canyon нэгдэл нөмөр аппликейшнийхаа маань энэ үйл ажиллагааг маань ивент тэгж оролцож байгаа шүү. За мөн медиа партнераар Анрэж медиа болон Тэнгэрлэг медиа группийнхаа маань оролцож байгаа. Биднийг дэмжиж хамтран ажиллаж байгаа байгууллагуудаа бүгдэнд нь маш их талархаж байна. За, Devfest арга хэмжээний маань хувьд гэх юм бол жил бүр дэлхийн 90 гаруй орнуудад маш амжилттайгаар зохион байгуулагдаж 600 мянган гаруй хөгжүүлэгчдэд хүрдэг. Энэ жил бидний зохион байгуулж байгаа гол зорилго нь болохоор Google технологид сонирхолтой байгаа залуучууд Google технологи дээр цаашдаа юу н хөгжүүлэлт хийхийг сурахыг хүсэж байгаа бүх залуучуудыг нэгтгэх үүнийхээ хүрээнд бидний одоо түрүүний дурсан GDG Ulaanbaatar, WTM Mongolia, GDSC Ulaanbaatar гэх 3 оюутан залуус эмэгтэйчүүд технологийнхныгоо нэгтгэсэн энэ community доороо та бүхнийг нэгтгэх цаашдын одоо харилцаа холбоог нь байн ингээд сайжруулж авах. За үүгээр зогсохгүй сар болгоны уулзалт альва арга хэмжээг зохион байгуулахаар зорж байгаа шүү. Тэгэхээр бидний ингээд анхны зохион байгуулж байгаа үйл ажиллагаанд хүрэлцэн ирсэн та бүхэндээ дахин баярлалаа гэж хэлмээр байна. За тэгээд өнөөдрийн үйл ажиллагааг товчхон танилцуулахад хамгийн эхлээд технологийн лидер гэж юу хэмбэ гэдэг талаар Dig IT компани маань захирал Отгон Баярагч маань танилцуулгын. За үүний дараа storytelling хэрхэн хийх талаар storytelling ашиглаад өөрийнхөө брендийг ер нь компани бүтээгдэхүүнийхээ брендийг хэрхэн одоо үүсгэж болох талаар за учрал гэд бүсгүй маань яриа их байгаа. За үүний дараа технологийн сэдвүүд маань ерөнхийдөө яригадаад явах юм. За технологийн сэдвүүд дундаа болохоор NTK-с Google Developer Expert 2 мэрэгчлэн холбогдож яриа хийн. За мөн Kubernetes болон бусад AI, machine learning-тэй холбоотой сэдвүүдээр элхэгч нар маань
яриад өөрийнхөө туршлагаа суулцаад явах юм шүү. За мөн нэг зүйл тодруулж сануулж хэлэхэд 5:40-оос доор нэг давхрын 109 тоотод storytelling-ийн workshop та бүхэнд хүрэх юм шүү. Тэгэхээр storytelling-ийн workshop сонирхолтой суух хүсэлтэй хүн байвал 109 тоот руу очихыг зөвлөж байна. За тэгээд үүгээр арга хэмжээ маань нийснийг мэдэгдэж байна. За тэгээд хамгийн ихнийхээ илтгэгч болох GIT компани захирал Отгонбаяр хичээгээд тайзнаа урьж байна. Тэнөө. За, юуны юм нарийн мэд хүргэе бүгдэнд нь. За, тэгээд ивенттэй урьж оролцуулсан та бүхэнд бас баярлалаа. За, өөрийнхөө тухайн товчхон танилцуулчих. Намайг Отгонбаяр гэдэг. За, ер нь програм хангамжийн суурь мэргэжилтэй. За, тэгээд мэдээллийн технологийн чиглэлээр нь 20 жил ажиллаж байна. За, програм хангамжийн чиглэлээр ажиллаж агаад сүүлийн үед бол мэдээллийн технологийн судалгааны чиглэлээр ажиллаад явж байна. За, юу байгаа юу? Тэгээд ер нь бол яг суурь мэргэжлийн програм хангамж тэгээ сүүлийн үндэсний их сургуульд мэдээллийн технологийн бодлого тодорхойлогч гэдэг мэргэжлэр одоо магистрийн зэрэг хамгаалсан. За сүүлийн үед бол мэдээллийн технологийн компаниуд дээр нэлээд их судалгаа хийж байгаа. За өнөөдөр гол ярих гэж байгаа юм болохоор би одоо CIO клуб буюу одоо мэдээллийн технологийн лидерүүд байдаг тэр клубтай хамтраад CIO-гийн тухай судалгаа хийсэн байгаа. Тэгэхээр тэр судалгааныхаа үр дүнгээс та бүхэн танилцуулна. За энэ судалгаанд маань ерөнхийдөө 53 мэдээллийн технологийн тийм IT-ийн лидерүүд оролцоод өөрсдийнхөө одоо 2022 онд хийсэн одоо төвлөрсөн технологиуд тий за мөн тэгээд 23 онд хийх гэж байгаа ажлуудынхаа тухай ерөнхийдөө ярих орсон байгаа. За юу бэ нүү? Ингээд тавьчих юм дээ. За ер нь дундаж IT залуучууд ер нь ямар байдаг вэ те? За ер нь бол нэг юм интроверт хүмүүс амар сайн код бичдэг те. За тэгээд бас нэм нүдний шилтэй, за тийм спортсмен биш те. Ерөнхийдөө тийм дотгошоо ийм залуучууд бол маш сайн код бичдэг яг амьдрал дээр харахад бол тэгэхээр нэг юм дундаж ер нь бас их туранхай байдаг шүү. За ер нь хөгжүүлэгч нарын одоо юу хэр байна гэж байна те. Карьерийн замнал ямар байна гэж. За 1-2 жилиг бол ажилласан хүмүүс бол ихэнхдээ жуниор хөгжүүлэгчд байдаг. За цалин нь болохоор 1 саяас 1.5 саяд байгаа жуниорууд. За дөнгөж төгссөн хүмүүстүүд ихэнхдээ байдаг. За тэрний дараа бол яг софтвер инженерүүд орж ирж байгаа. За эдгээр нь болгоосоо 2-5 жилийн туршлагатай. За цалин нь бол 1.5-аас 2.5 хувьцаа байгаа. За тэрний дараа сениорууд байна. 5-10 жил ажилласан. За цалин бол 3-4 саятай байгаа. Энэ судалгаан дээр үндэслсэн мэдээлэлээс хуваалцаж байгаа шүү. За тэрний дараа бол хэлцийн захирлууд байгаа тий. Хэлцийн захирлууд бол ерөнхийдөө 5 орчим сая төгрөгийн цалинтай байгаа. За үүний дараа CIO орж ирж байна. За CIO-нууд хэдэн төгрөгийн цалинтай гэж бодож байна та нар? Хэдэ? Окей, тийм 5-аас 15 байгаа. Ер нь бол боломжийн том компани CIO бол 15 сая авч байгаа шүү. За CIO-гоос гадна CEO байдаг те. CEO-нар бол цалин бага байгаа. Яагаад гэвэл ихэнхдээ өөрсдийнхөө үйлчлэн байгуулсан компаниуд дээр ажиллаж байгаа. Тэгэхээр 15 саяыг зөвхөн компанид ажиллаад аавна гэдэг бол бас боломжийн дүн те. За тэгээд нөгөө гоё CIO болоод ажиллаж исэн чи яг амьдрал дээр ямар асуудлууд гардаг вэ лээ? Нөгөө бизнесийн хэрэглэгч маш олон user requirement-аар таардаг те. За ийм чимтэй олмоор байна, тийм чимтэй олмоор байна гэл нэг хилцсэн ханны наан цаан суучаал маш их шаардлагуудыг нөгөө технологийн баг руугаа явуулдаг байхan. За хэрэглэгчдээс маш олон асуудал алдаанууд ирнэ. За мөн проблемууд, инцидент гэдэг нь болохоор тасалдал те систем дээр маш олон асуудлууд гарна. За энэ болгоны ард бол CIO бол ерөнхийдөө маш олон асуудлыг давж гарч ажиллаж идэг. Бас тийм амаргүй харахад бол амархан юм шиг мөртлөө амаргүй ажил хийдэг технологийн лидерүүд. За ямар асуудал тулгардыг гэхээр маш ойлгомжгүй даалгавруудыг одоо хэрэглэгчээс нөгөө бизнесийн нэгжүүдээс өгдөг те. За мөн маш олон проблемууд за энэ шиг гараа ирч тийм үү. За тэгээд маш бага хэмжээний зардлаар
бас энийг хийх гэж оролддог тий. За тэгээд хуучин системүүд байна тий. Хоорондоо холбогдоогүй нөгөө хуучин код нэг хүн хийж байгаа хайцсан маш олон кодууд бас тэнд ингээд байж идэг. Тэгэнгүүт шинэ компанидэр нөгөө кодын шинэ үргэлжлүүлээд хийх хэцүү эсвэл байх хэцүү ингээд ийм олон асуудлууд тулгардаг байна. За мэдээллийн технологийн асуудлууд, за тэгээд дотоод процесс нь маш олон асуудлууд байдаг. За шинээр орж ирж байгаа хөгжүүлэгч нар нь бас юу ч мэдэхгүй те. За өөр ингээд урдх ажиллаа хиймээр байдаг. Тэгтэл дахиад нэг хүнд заах хэрэгтэй болдог те. Ингээд маш олон асуудлуудын ард технологийн лидерүүд бол ажиллаж идэг. За энэ судалгаанд оролцсон бол ихэнхдээ бол 32% CI-нууд байгаа. За тэгээд бас технологийн компани гүйцэтгэх захирлууд бас энэ судалгаанд оролцсон. За тэгээд Монголын технологийн лидерүүдийн нийтлэг шинжүүд ямар байна гэдгийг танд хэлж өгье те. За эрэгтэй байна. Бүр 86%, 87% эрэгтэй байна те. Зөвхөн 13% л эмэгтэй байна CI лидерүүдийн хувьд. За нас бол 31-с 40 настай байгаад байгаа. Ерөнхийдөө бол нэг 10 гаруй жилийн туршлагатай байж ич тэг лидер болж байгаа гэсэн үг. Тэрс нэг 25-тай бол байхгүй байгаад байгаа. 30-тай бол бас байхгүй байгаад байгаа. За, суур мэргэжил програм хангамж байгаа. Энэ бол бүр амар чухал тий. Бусад одоо технологийн лидерүүд ихэнхдээ бизнесийн, маркетингийн хүмүүс байдаг байхгүй юу? Өөрийгөө илэрхийлдэг, лид хийж яадаг. Тэгтэл технологийн лидерүүд бол би бизнесийн удирдлага суурьтай байж ич технологийн лидер хийх бол баг боломжгүй хэцүү зүйл. Харин хоёр дахь мэргэжил нь бизнесийн удирдлага байгаад байгаа байхгүй юу? Тэгэхээр програм хангамжийн чиглэлээр сурж байгаа хүүхдүүд бол өөрийнхөө юмаа мэддэг. Тэгэхээр технологийн лидерүүд болохоор суур мэргэжлээ маш сайн мэдчихэж лидер болдог. Тэрнээс биш суур мэргэжлээ мэдгүй байжээж лидер болно гэсэн ойлголт бол байхгүй. Бусад мэргэжлээс энэ ялгарч байгаа. За туршлага бол 11 жилээс дээш байж байгаа лидерүүд те. Доод нь 11 жилийн туршлагатай бол байна. За ихэнх нь компанид хувьцаа эзэмшдэггүй байгаад байгаа байхгүй 62%. Тэгэхээр энэ судалгаанд орсон хүмүүс нь ихэнх нь CI-ноор одоо энэ судалгаанд орсон болохоор тийм үзүүлэлттэй байгаа. За тэгээд нэг 10-аас 50 хүн удирдах ажилдаг. Тэгээ магистрийн зэрэгтэй гэдэг нь 2 мэргэжилтэй байгаад байгаа байхгүй ихэнх нь одоо 2 дахь мэргэжил нөгөө бизнесийн удирдлага гэж хэлсэн те. За тэгээд 100-аас дээш хүнтэй компанид ихэнх нь ажиллаж байна. За ийм CI технологийн лидерүүд бол ерөнхий нийтлэг шинж бол гарч ирж байна. За эмэгтэйчүүдийн хувьд бол нэг сонин жоохон анхаарс нэг одоо сонирхолтой байсан юм гэх юм бол 40-с дээш настай байсан. Тэгэхээр эмэгтэй хүмүүс лидер болохын тулд 40-с дээш настай байгаад байгаа байхгүй. Яагаад юм бэ гэхээр дунд нь угаасаа миний зүгээр таамаглаж байгаагаар хүүхд гаргаад нэг хугацаанууд нь нэлээд жоохон хоошилдог. Тийм болохоор ингээд туршлагаа хоримтлуулж явж байгаа 40-с дээш настай болохоор технологийн лидер болоод байна те. За тэгээд эмэгтэй багуудын эзлэх нөгөө хувь нь хэд байсан бэ? Танаа багт эмэгтэйчүүдийн эзлэх хувь хэд байсан бэ гэдэг асуулт нь ерөнхийдөө 30% нь технологийн багийн эмэгтэйчүүд байна. 3 хүн тутмын 1 нь гэдэг нь надад бол өндөр санагдаж байна. За ер нь бол энэ CI-д чинь болохоор ингээд дэлхийн нийтийн CI-гийн эмэгтэйчүүдийн эзлэх хувь нь бол нэг 11% байгаа байхгүй. Тэгэхээр Монголынхаа 13 гэд бодохоор бас боломжийн дүн байгаа үстэй тий манай эмэгтэйчүүд. За эмэгтэйчүүд бас магистр зэрэгтэй байсан. За лидерүүд ерөнхийдөө юунд чухалчилж фокуслж байсан бэ гэсэн чинь энэ дэр нэг айгу сонирхолтой хамгийн ихэнд байсан борлуулалтандаа өсөхөд айгуух анхаарч ажилласан гэж байгаа байхгүй технологийн лидерүүд. Тэгэхээр технологийн лидерүүд бүр ингээд технологио ухаад ингээд нөгөө юмаа хийхээ бас жоохон болцсон юм шүү, лаг болцсон юм шүү. Тэ бас борлуулалтынхаа бизнес санаандаа илүү их анхаардаг. Одоо ийм хайбрид болж байгаа юм байна гэсэн ийм дүгнэлтэнд хүрж байна. За дараагийнх нь бизнес процесс дотор байгууллагын бизнес процессыг ажиллахад бол илүү их анхаарч ажилласан байна. За хүний нөөцөө сайжруулахад илүү их анхаарч ажилласан байна. Яагаад гэвэл хүний нөөц бол хамгийн том асуудал байгаа тий. Та бүхэн бас Монголын мэдээллийн технологийн хүний нөөцийг бас нийтлээ хангах хүмүүс болох байх гэж найдаж байна. За тасралтгүй ажиллагааг хангах одоо нөгөө технологийн хэсгүүд орж ирж байна шүү дээ. Тэгээ тэн дээр нь бол 34% тай. За аюутлын байдал 34. Энэ бол топ 5 юм фокус нь байгаа байхгүй технологийн лидерүүдийн. За хамгийн их хөрөнгө оруулсан технологиуд юу байсан бэ гэсэн чинь мэдээж хардвер тий хардверуудад болоо сервер болон төмөрөнд их
төмөр гэж ярьдаг те бид нар төмөрөнд илүү хөрөнгө оруулсан байна. За data analysis business BI чиглэлийн софтверуудад 75% нь mobile app тэгээ cloud infrastructure-ууд илүү их хөрөнгө оруулсан байгаа. За цөөн хөрөнгө оруулалт хийсэн, бага дүнгээр хөрөнгө оруулалт хийсэн хиймэл оюун, machine learning, тэгээ blockchain, тэгээ IoT, тэгээ virtual reality буюу те augmented гэдэг технологиуд руу харьцангуй бага хөрөнгө оруулсан. Тэгээд яг нь Монголын одоо технологийн гол эзэлж байгаа хөрөнгө оруулалтууд бол иймэрхүү байсан байна. За 23 он цаадвал чи ерөнхийдөө юун дээр төвлөрч ажиллахаар төлөвлөж гэн гэхээр илүү их бас л нөгөө бизнесийн BI-ийн технологиуд те одоо нөгөө байгууллагууд айгүйх датад болцсон байгаа байхгүй те тэр датагаа яах уу яаж зохицуулах уу тэндээсээ юу шүүж авах уу ямар тайлан гарах уу гэдэг дээр илүү их анхаарч байгаа юм шиг санагдсан. За тэгээд мэдээж одоо cloud болгох тий одоо технологиудаа одоо cloud болгох бол хэрэгцээнүүд бол маш их байгаа системүүдээ тий тэгэхээр cloud технологиуд руу орсон байна. За тэгээд мэдээж мэдээллийн аюулгүй байдлын асуудал бол мэдээж их байгаа. За ингээд хамгийн сүүлд энэ бол ингээд топ 6 шүү. Бас ингээд 10 гаруй асуултууд байсан. Топ 6 эдгээр дээр төлөвлөхөөр ажилласан байна. За ажилтнуудаа зайнаас ажиллуулж байгаа болов цаадвал чи ер нь зайнаас ер нь бид нар ажиллах нэг хэсэг амар ажилласан тий. Тэгээ бүгдээрээ л зайнаас ажиллаад хөл хорионд орсон. Тэгсэн чинь цаадвал чи ерөнхийдөө зайнаас ажиллаж байгаа болов та хэд юу гэж бодож байна? Ажиллагаа алдсан тий. За асуултанд ерөнхийдөө болвол ингэж байгаа. Ерөөсөө баг ажиллахгүй байгаа тий. Тэгээ тэр шар өнгө 71.7% нь зөвхөн шаардлага гарсан үед ажиллаж байгаа. Тэгэхээр зайнаас ажиллах юм нөхцөл болцоогоо бүгдийг бүрдүүлсэн байгаа байхгүй юу? Хэрвээ шаардлага гарвал ажиллана гэд. Тэгэхээр мэдээж зайнаас ажиллах бол маш их бүтээмжгүй байсан баг. Бас тий. Тэгэхээр бол илүү их зайнаас ажиллахаа төр зогсоодсон байгаа гэж үзэж байна. За дараагийнх нь хүний нөөцийн хомсдол байна уу? Ер нь IT-ийн компанид очиод асуухаар хүний нөөц мэдлэг ур чарт хүний нөөцлөг гэж хариулж шít. Тэгээ энэ дээр бас ингээ харангууд 96.2% нь ер нь хомсдолтой байна гэж хэлж байгаа. За тэгээд ажилтнуудын тоонд нэмэлт өөрчлөлт оруулахар төлөвлөж байгаа юу та гэдгээд асуусан чинь 58.5% нь ер нь бид нар хүмүүсээ дараа жил нэмнэ бас л хүн хэрэгтэй байгаа гэж байгаа. Тэгээд хэрэгтэй байгаа хүмүүсээс танаас сул оронтой хэд хэрэгтэй байна гэсэн асуулт байсан чинь сул оронтой 4 дундаж компанид сул оронтой 4 байгаад байгаа. Тэгэхээр бас нэлээд их байна те хүмүүс бол стил хэрэгтэй л байна. За хамгийн их дутагдж байгаа ур чадвар гэж байгаа юм те. Ер нь бол тэгэл гүйцэтгэл бас дахин гүйцэтгэл шүү дээ. Тэгээ код бичих бас дахин л код бичих те програм хангамжийн төслүүд бол ерөөсөө л код бичих нь л хамгийн чухал байгаад байгаа. Тэгэхээр бид нар юу гэж хариулсан мэдээж of course те хамгийн эхлээд хөгжүүлэлтийн ур чадвар бол биднэрт хамгийн их хэрэгтэй байна. Тэрний дараа бол мэдээллийн аюулгүй байдал тэгээд бас enterprise тэгээ системийнхаа шийдлийг томоор хаардаг тий системийнхаа зургийг томоор харж ингээд системүүдээ ингээд интеграц хийх энэ хэсгийг бас хэрэгтэй л байна тий. За DevOps бол мэдээж ойлгомжтой. За хамгийн сүүлд бол тэгээ харилцагчтайгаа ажиллах, харилцагч байгаа туршлагыг сайжруулах гэсэн юм байна. Тэгэхээр хөгжүүлэлт бол тэгээд бас л дахил хэрэгтэй байна. За За CI-нууд ер нь ажилдаа happy байгаа болоо цаадалчаа сэтгэл ханамжтай байгаа болоо. За энийг бас асуусан байгаа. Тэгэхээр ер нь болвол тий цаашид энэ албан тушаалтаа хэр удаан ажиллах вэ гэдэг асуулт бол бас сэтгэл ханамжтай шууд холбоотой байхгүй. Тэгэхээр цааданд юу гэж хариулсан бэ гэхээр 65.9% нь 3-аас дээш жил дахиад энэ албан тушаалтаа ажиллана гэдэг нь ерөнхийдөө сэтгэл ханамж өндөртэй байгаа. Цаашид энэ албан тушаалтаа ажиллах тийм өөр чиглэл рүү орох сонирхолгүй байна гэсэн, өөр компанид орох сонирхолгүй байна гэсэн. За сэтгэл ханамжтай байна уу гэж байгаа тийм. Тэгэнгүүт нь 84.7% нь ерөнхийдөө энэ ажилдаа програм хангамжийн чиглэлийн ажилдаа сэтгэл ханамжтай байна гэж байна тийм. Тэгэхээр ер нь бол эндээс юу гэдэг үнэхээр гэхээр програм хангамжийн код бичдэг залуучууд ерөнхийдөө ажилдаа сэтгэл ханамжтай байдаг баг. Би бол тэгж бодож байна.
За тэгээд SEO байхад ер нь хамгийн чухал ур чадвар яг ямар ур чадвар хэрэгтэй юм бэ гэж асууж байгаа байхгүй. Энэ болохоор үнэ хамгийн чухал асуулт нь. За тэгэнгүүт юу гэж хариулсан бэ гэхээр итгэл даах хэлсэн үгэндээ хүрэх тэ бүр ур чадвар гэж хэлээгүй байгаа зү тэ ур чадвар код бичих гэж хэлээгүй. Гэхдээ энэ хүмүүс юу гэж хариулсан бэ гэхээр итгэл даах хэлсэн үгэндээ хүрэх энэ ур чадвар бол үнэхээр маш чухал юм а те би энэ системийг хөгжүүлээд энийхээ ард гарна те би энэ кодыг хийж чадна. За би энэ аюулгүй байдлыг хангаж чадна те. За би яг энэ одоо энэ хэрэглэгчийн user interface UI-г бис яг энэ систем дээр гацхгүй хурдан ажилуулж чадна. Яг энэ төслөө энэ хугацаанд хийж чадна гэдэг энэ амлалт бол маш чухал ахна шүү дээ. За мөн хүчрхэг хурж болох үе алсын харааг бий болгох гэх те. Энэ бол амар чухал. Яаж аа гэхээр одоо ингээд зарим хүмүүс ч юм бол ингээд бизнесийн байгууллагаас яадаг вэ гэж шаардлага тавихаар хитрхи юм амар юм өөдрөг те. За бараг л ингэн алаад өгнө бараг эндээ ийм байна гэд шаардлага тавьдаг. Тэгтэл яг амьдрал дээр тэр нь хэрэгжихүүц байх уу те. Яг тэр технологийн багийн нөөц бололцоо энийг хангаж чадчихэв үү? За тэр хүмүүсийг хэдэн цагаар чамаагүй ингээд өдрийн 12 цагаар ажиллаулаад байхад энэ төсөл дуусгаар байна уу гэдгийг энийг өөрөө ингэж дэнсэлж гаргаж тавьж тэр хөрөнгө оруулалт тэр төсөлд яг шаардлагатай байна уу гэдгийг гаргаж ирнэ гэдэг өөрөө хамгийн чухал зүйл байдаг. Тэгэхээр энэ чухал зүйлийг яг хурж болох үз гэдэг энэ одоо төслөө үнэн зөвөөр үнэлэх. За мэдээж хурж болохгүй гэдгийг яаж ойлгох вэ? Нөгөө технологийн биш бизнесийн багаас ирж байгаа хүмүүс байгаа шүү дээ. Тэр хүмүүст ойлгуулна гэдэг чинь өөрөө чухал байхгүй. Шууд хэлээд ойлгохгүй шүү дээ. Энэ чинь арай ийм болохгүй байна. Яг ийм хэмжээнд илүү хөрөнгө оруулалт шаарддаг нь манай баг чадахгүй гэх юм бол чи чадахгүй байна гэж буруу ойлгодог учраас тэрийг зөв ойлгуулж тайлбарлаж энэ хөрөнгө оруулалт нэмэлт хөрөнгө оруулалт шаардлагатай эсвэл энэ нэмэлт хүн хүч хэрэгтэй гэдгийг одоо гүйцэтгэх захиралтай зөв ойлгуулна гэдэг бол технологийн лидерийн бас нэг айгүй том ур чадвар байгаа. Тэгэхээр тэр ур чадвар бас одоо том зайдалсан байна. За тэгээд том өөрчлөлт авчрах бас төслүүдтэй алсын хараа тий төслүүдийг удирдах төслийн удирдагч нар бас мөн хэрэгтэй. Тэгэхээр энэ төслийн удирдлагад мэрэгсэн тэр одоо багийг бүрдүүлж ажиллана. За өндөр амжилтанд хүрэх багийг бүрдүүлнэ гэдэг нь бас дараагийнх нь байна тий. За багтай бол тэгээд энэ ямар ч төслийн ард гарна гэсэн үг. За тэгээд тууштай алдаанаасаа суралцдаг байх гэд хэлсэн байна. За тэгээд ерөнхийдөө манай судалгаа минь одоо энэ хүргээд өндөрлж байна. Тэгээд та бүхэнд одоо миний зүгээс хэлэх зүйл болвол одоо яг л энэ SEO гэдэг энэ судалгаан дээр гарсан шиг хэлсэн тэ зүйлдээ амдаа хүрэх тэ тэгээд өөрийгөө маш сайн хөгжүүлэх тэгээд яг бодит байдлыг зөв ойлгож таних тэгээ өөрийнхөө ур чадварыг яг бодит байдал дээр зөв ойлгож таних энэ ур чадвар бас хамгийн хэрэгтэй хамаа. За анхаарал тавьсан баярлалаа. За утган баяр илтгэгчтэй баярлалаа. За та бүхэн залуус нэг хизээ нэгэн цагт стартап байгуулна. Эсвэл хизээ нэгэн цаг тийм ээ өөрөө нэг бүтээгдэхүүн хөгжүүлээ зарах гад явж үзнэ гэж бодож байгаа. Гэхдээ нөгөө бүтээгдэхүүн мянга сайн байгаад тэрийгэ зөв зах зээл дээр танилцуулж чадахгүй эсвэл хөрөнгө оруулагч нарт танилцуулж чадахгүй байвал энэ өөрөө нэмэргүй тийм ээ хөрөнгө оруулагчаа татаж чадахгүй бүтээгдэхүүнээ одоо татуулж чадахгүй аппликейшн дээр гэх мэтлэнгээр асуудал байдаг. Тэгэхээр үүнийг хэрхэн засч болох вэ гэхээр storytelling-ийн арга зүйнүүд байдаг. Та бүхэн Alibaba-гийн нөгөө хэнийг мэдэн штэ тий нөгөө хэн блэ Jack Ma тэгээ тэр хүний түүхийг хэдэн удаа KFC-гээс буцаагдчихсан бэлээ тийм ээ. Тэгэхээр яг энэтэй холбоотойгоор storytelling гэдэг чинь өөрөө нэг ур чадвар, нэг арга зүйтэй байгаа. Тэгэхээр үүний талаар та бүхэнд маань дараагийн илтгэгч болох Учрал гэд бүсгүй UB Storytelling Community-гийн үүсгэн байгуулагч болон дэлхийн зам байгууллагын communication specialist бүсгүй маань та бүхэн хэрхэн одоо ерөнхий танилцуулга тавина. Тэгээд нэлээд дэлгэрэнгүй үнийг хэрхэн суралцах вэ гэдгийг бол та нар үргэлжлүүлээ шууд доор 109-р өрөөнд workshop-оор тус ур чадварыг бас олж авах боломжтой байна. За. Хашаарж ярих хэлээ. Шидэ. За бүгдэнд нь өнөөдөр ирсэнд баярлалаа. Намайг Учрал гэдэг танилцуулсанд баярлалаа. Тэгэхээр би яриагаа эхлэхээс өмнө яг аудиенсийнхаа нөгөө хэдэн хувь нь оюутан, хэдэн хувь нь технологийн салбарынхан тэгээд
хэдэн хувь нь ажил дээр гарсан хүмүүс гэдгийг мэдчихээж тэгээд яриандаа ер нь бол өөрчлөлт бас дундуур нь хийх шаардлагатай юм байна. За оюутнууд гараа өргөтөө. За технологийн салбарт яг ажиллаж байгаа хүмүүс гараа өргөтөө. Окей. За ер нь бол айгүй neutral оюутан ч биш ажиллаж байгаа ч биш хүмүүс гараа өргөтөө. Yeah, that's all right. Би ч гэсэн тийм байж үтсэн. За тэгэхээр өнөөдөр мөгийн маань намайг танилцуулахтаа болохоор ер нь бол бизнесийнхээ storytelling-ийг яаж одоо зөв хүргээд тэгээд өөрийнхөө бизнесийг одоо дараагийн шатанд нь аваач хөрөнгө оруулалтыг авах цаашлаад одоо илүү олон одоо хэрэглэгчид бүтээгдэхүүнээ таниулах, маркетад хэлэх гэдэг талаас нь ярина гэдэг тэр танилцуулгыг хийлээ. Тэгэхээр би дийлэнх нь оюутан залуучууд байгаа учраас ер нь бол storytelling-ийг эзэмших тэр процесс хаанаас эхэлдэг вэ гэдгээс нь яриад тэгээд одоо магадгүй өөрийн чинь амбиц, дараагийн амбиц өөрийнхөө стартапыг эхлүүлээд Монголоос Asia Pacific за тэгээд одоо олон улсын салбарт гарна гэдэг тэр амбицтай байгаа л миний яриа бас илүү өөрт чинь одоо хэрэгтэй юм болоо гэж бодлоо. За энэ хаашаа явах лээ? За энэ янзлагдчих хооронд би нөгөө өчигдөр ирж чадаагүй. Тэгээд өчигдөр яг суусан хүмүүс хэр байна? За 40% нь шууд лайвыг хэдэн хүн үзсэн бэ? Ирээгүй хүмүүсээс. За окей. Би ирж чадаагүй ч гэсэн лайв сонссон. Тэгээд Улаанбаатараас Дубайд ажилласан залуу. Тэр хүн маань ирсэн болов? Одоо ирсэн байгаа юу? Байхгүй тий. Тэр залуугийн яриаг бол сонссон. Тэгж явахдаа бас өөрийнхөө ер нь бол ярих агуулгыг айгуу сайн бас тодорхойлсон байгаа. За миний түүх юу юм бэ? Өнөөдрийн storytelling-ийг ярихад яг миний өөрийн нөгөө story айгуу нөлөөтэй холбоотой. Тэгэхээр өөрийнхөө story-г хаанаас эхэлсэн талаас нь ярьж байгаа. Тэгээд ер нь бол гол концепт руугаа оръё. Хин нэгэн сайн дураараа надад 10 минут өнгөрөхөөр 10 минут гээд дохио өгч болох уу? За баярлалаа. За ер нь бол ярианы маань агуулга ингээд what's my story? За миний түүх юу вэ? Storytelling гэж яг юу юм бэ? Тодорхойлтон те. Тэгээд яагаад одоо өнөөдөр storytelling хийх хэрэгтэй юм бэ? Яагаад өнөөдөр Google developer event дээр ингээд энэ сэдв яригдах хэрэгтэй юм те? За тэгээд хэрхэн хийх вэ? Энийг болохоор 5:40-оос workshop сонирхолтой хүмүүстэй ер нь бол жичи яг зарим нэг техникүүдээс заах болно. За ерөөсөө хаанаас эхэлсэн бэ гэхээр оюутан байхасаа би технологийн чиглэлээр аягүй сонирхож эхэлсэн. Уул нь бол миний сурсан мэргэжил бол нийгмийн ухаан, сэтгүүл зүй, яг сэтгүүлч. Тэгсэн хэрнээ илүү технологи сонирхсан учраас одоо яг starting point маань ер нь бол curiosity. За тэгээ сонирхож явж байгаа азар одоо зөндөө олон энэ технологи инновацийн салбар. За тэр дундаа social enterprise буюу нийгмийн асуудлуудыг шийдэж байгаа энэ салбарын талаар мэдэх одоо боломжууд гарсан байгаа. Тэгээд энэ болгонд ингээд гарч ирсэн боломж болгоноос суралцаад айгүй тууштай одоо явсаар байгаа өдийг хүртэл бараг 10-аад за 8-9 жил өнгөрсөн байхад ер нь бол энэ салбартаа сонирхолтой хийвэрээ тэгсэн хэрнээ өөрийнхөө одоо суур мэргэжилтэй холбоод ажиллаад явж байгаа. За нийгмийн асуудлуудыг таньж мэдхээс ерөөсөө бүх зүйл эхэлсэн. Өнөөдөр бид нар өөрсдийнхөө амьдарж байгаа за Монголынхоо нийгмийн асуудлуудыг бол аягүй сайн мэдж байгаа. За тэр асуудлуудыг мэдж байгаа хүмүүс маань шийдье гэдэг өнөөдөр талбай дээр чагсаж байгаа тий. Гэтэл илүү одоо бизнесийн шийдэл гаргаад олон улсын зах зээлд нэвтрүүлээд Монголын 3 сая хүний биш дэлхийн одоо 7 тэрбум за магадгүй 3 тал хүнийх нь асуудлыг шийдэх одоо бизнес solution гаргах амбицтай хэрвээ та явж байгаа бол одоо global issues буюу олон улсын асуудлуудын талаар аягүй сайн ойлгож мэдэх хэрэгтэй. Тэрнээс чинь яг зөв одоо шийдэл гарч ирнэ. Энийг бол надаар хэлүүлдэггүй аягүй сайн мэдж байгаа. Тэгэхээр хаанаас энэнийг мэдэх нь эхэлдэг вэ гэхээр за Google-ээ нээгээд global issues гэд
хайхаас ол эхэлж болно. Гэхдээ ер нь бол оролцоон дээр суурилж илүү одоо нийгмийн асуудлуудыг цогцоор нь таньж мэдэх тэр боломж үүсдэг байгаа. За энэ миний арт харагдаж байгаа зураг болохоор Төв Азийн залуучуудын одоо чуулганд байгаа. За энд ерөөсөө чуулган гэсээ зугаалаад явна гэхээсээ илүү яг одоо бид нар шиг та бүхэн шиг залуучуудад Төв Азийн боёо Казахстан, Узбекистан, Тажикстан Киргизстан тэгээд Афганистан улсын залуучуудад ямар асуудал тулгардаг юм бэ гэд мэдэж авч байгаа байхгүй. Тэгэнгүүт биднээс илүү одоо ур чадвартай ер нь аль байсан. Тэгсэн хэрнээ байгалийн гамшигт хүртэх одоо магадлал айгүй их. Энэ сургалтанд очиход одоо юу гэдгийг 2 өдөр байгалийн гамшигаас хэрхэн өөрийгөө хамгаалах вэ? Газар хөдлөлтөөс яаж зугтах вэ гэх чил одоо асуудлуудыг мэдэж авч байгаа юм. За тэгвэл Төв Азийн залуучууд ийм асуудал байд юм байна гэд мэдээд авчлаа. Цаашаа явъя. За тэгсэн чинь Централ Азиасаа гараад Asia Pacific-ийн залуучуудад тэгвэл хүмүүст одоо ямар асуудал түгээмэл байна гэд хайж явж байгаад Asia Pacific Youth Exchange Program гэдэг энэ програмд оров. За тэгэхээр энэ Филиппинд болсон. За газар хөдлөлт байгалийн гамшиг одоо гийн асуудлаар ингээд ойлголттой болцсон байжгаад усны цэвэр эрүүл ахуйн асуудлын талаар энэ үйл ажиллагаагаар дамжуулж мэдэж авсан. За 100 сая хүн амтай Филиппин улсад цэвэр усны хангалттай одоо хүрэлцээтэй байдал байдаггүй. За манайхаар одоо орон нутагт нь Санта Роза бусад одоо хотуудад нь цэвэр ус хүүхдүүд сургууль дээр ус ууж чаддгүй савтаа ус нь амар үнэтэй байдаг гэдэг асуудлыг мэдэж авч байгаа юм. За тэгвэл Азийн зарим орнуудад энэ climate change нь айгүй том асуудал бас болоод байгаа юм байна штэ гэд мэдээд авчиж байгаа юм. За тэгээд цаашаа яв. За энэ болохоор Санта Роза гэд энэ Филиппиний одоо манайхаар бол ингээ аймагт нь ингээд слумс буюу одоо аслагдсан дүүргийн тэр ядуусын хорооллоор нь яваад яг ямар асуудал тулгардаг юм бэ гэд интервью хийгээд явж исэн үе байгаа. Цэвэр усны асуудал, нэмэх нь ядуурл гэдэг асуудал бол тулгамдсан асуудал байсан. За тэгээд энэ асуудлуудаа судалж явж байгаад буцаад Монголдо ирлээ. Тэгсэн чи бид нар ч гэсэн энэ бүх асуудал байсан. За манад ядуурл байсан уу? Байсан. За бидний цэвэр усны одоо нөөц 2050 он хүртэл хангалттай байгаа. За тэрнээс цааш яахыг мэдгүй, хинч мэдгүй. Тэгэхээр яах вэ гэд бодож явж байгаад social enterprise-ийнхаа санааг төслийг бичсэн. Тэр нь ямар төсөл байсан бэ гэхээр би 15 онд нэг гэртээ байж байгаад баримтат кино үзчихсэн байхгүй. Тэр нь болохоор хуванцар савны хэрэглээний тухай. Буюу та хэд одоо хүмүүс ус авахтаа хөдөө за тэгээ гэр хороолт ус авахтаа цэнхэр шар өнгийн савнуудаар ус авдгийг мэднэ. Энэ нь хор тавдар үүсгдэг гэдэг тухай баримтат кино MNB телевиз дээр гарч ирсэн. Тэгээд тэрийг санаж явж байгаад одоо тэр усны савнуудыг энэ бас тухайн үед ихтэй аюу өөдрөг байсан байгаа. Social enterprise илүү одоо нөгөө технологиор суурилсан шийдэл гаргахаар болоод бүх монголчуудын одоо тэр шар цэнхэр савнуудыг би ингээд хурааж аваад бүгдийг recycle хийгээд recycle хийх машина би хятадаас ингээд 4 ширхэг $20,000 одоо тийм facility худалдаж авчираад recycle хийнгүүтээ тийм пластик сандал хийнэ. Тийм одоо төслийн пропозал бичээд ингээд энэ тэмцээнд орж байгаа юм. Тэгсэн чинь энэ тэмцээндээ 2 дугаар байранд орсон. За тэр зураг маань алга. Тэгээд энэ одоо бүх зүйл хаанаас эхэлсэн бэ гэхээр ерөөсөө сторигоо одоо зөв narrative хийж эхлэхээс одоо болсон. За энэ төслийн тэмцээнд яаж одоо төрүүлсэн бэ гэхээр ихтгэл яг ингээд зөндөө олон хүмүүсийн өмнө гараа. За би ингээд одоо Монголоос ирсэн хүн байгаамаа. Би Азийн одоо иргэн байна. Дэлхийн иргэн байна. Гэхдээ Монголд одоо ийм асуудал байна гэдэг нөгөө хуванцрынхаа асуудлыг яриад тэгсэн хэрнээ энэ асуудал бас Киргизстан, Тажикстанд ч гэсэн бас адилхан байдаг гэдэг нөгөө нэг асуудлуудтайгаа ингээд connecting the dots гэж ярьдаг. Одоо цэгүүдийг холбоод, асуудлуудыг холбоод ингээд storytelling хийгээд, тэгээд төслийн proposal-а pitch хийгээд энэ Аз намхан далайн одоо тэмцээнд 2 дугаар байранд ороод санхүүжилт seed funding авах буюу нөгөө үлгэрийн 4 машина авах боломжтой болж исэн. За энэ бол ингээд 2016 одоогоос 6 жилийн өмнөх
experience шүү дээ. За ингээд нийгмийн entrepreneur-ийн замналд орлоо, storyteller хийж эхэллээ, төсөл сонирхлоо, технологи сонирхлоо. Гэхдээ ерөөсөө хангалтгүй байсан одоо сурсан хийж байгаа юмнууд тэгээ цаашаа үргэлжлүүлээд нийгмийн асуудлуудыг улам гүнзгий судалсаар байсан. Одоо ерөөсөө нийгмийн асуудлуудын суурь нь хаана нэ гэдэг ингээд хүний нөгөө би ихэнд хэлсэн шүү дээ, curiosity буюу сониуч байдал улам лавшраад ингээд бүх юмыг умартаал яг асуудал хаана нэ гэж ингээд хайгаал яваадсан. За тэгж явжгаад бас нэг хөтөлбөрт орсон. За энд орсон зорилго маань болохоор ядуурл ажилгүйдлийг одоо ажилгүйдлийн асуудлын талаар илүү их таньж мэдэх байсан. За тэгээд энэнийхээ хүрээнд тухайн үедээ 2019 он байсан. Монголын одоо стартапуудын хом гэж яригддаг байсан M Space инновацийн төвд тухайн үедээ би ажилладаг байсан. Зөндөө олон стартап компаниудтай, entrepreneur-уудтай ажилладаг. За тэрний өмнө ч гэсэн одоо Work Central гэж зургийн ихэнд минь ингээд цамцын өмссөн гарсан тий. Дандаа стартап компаниудтай, entrepreneur-уудтай ажиллаж исэн. Тэгээд компаниуд одоо технологийн компаниуд яаж явах юм бол илүү одоо амжилттай яваад байна. Яавал ямар нь одоо уналтанд ороод байна те. Нийгмийн ямар асуудлыг хүндэх юм бол эдний бизнес илүү одоо хол явахаар байна гэдэг тэр юмнуудыг ингээ зүгээр алган дээр ингээ харж чадчихсан. Яг өөрийнхөө ажлын одоо тэр боломжийн хүрээнд. За тэгээд тэр боломжоо одоо илүү өргөн цар хүрээнд яхахын тулд одоо олон хүмүүст хүргэх нөгөө өөрийнхөө сонирхоод байгаа unemployment-ийн буюу хөдөлмөрийн эрхлэлтийн асуудлаа шийдэхин тулд энэ хөтөлбөрт хамрагдсан байгаа. За тэгээд төсөл хэрэгжүүлсэн байгаа. За гих мэдчлээ. Яагаад энэ бүхнийг ярьж ийн гэхээр одоо та магадгүй оюутан залуучууд байгаа учраас зарим нь өөрийнхөө одоо технологийн салбарын чиглэлээр гадагшаа сургууль явмаар байгаа. За төслийн одоо пропозал бичээ тэрийгэ pitch хийн гих мэдчлээ ингээд энэ бүх процесс хүнээс storytelling шаарддаг. Өөрийнхөө явсан замналуудыг, өөрийнхөө сурсан зүйлүүдийг connecting the dots буюу цэгүүдийг холбоод өөр түүх ярьж байгаа юм шиг хэрнээ нэг түүх ярих тэр чадварыг шаарддаг байхгүй. Тэгэхээр саяны миний ярьсан одоо өөрийнхөө тэр 2015-6 оноос хойших замналыг ярихдаа би нийгмийн асуудал гэж ярьлаа, технологи гэж ярьлаа, storytelling гэж ярьлаа. Эргүүлээд энэ бүхнийг базаад яасан бэ гэхээр би хоёр л зүйлийг аягуулсаа сурсан байгаа. Нийгмийн асуудлуудын суурь нь хаана байгаа юм бэ? Тэрний шийдэл нь хаана байгаа юм бэ гэдэг хоёр юмыг бүр айгүй тодорхой харж сурсан. Тэгээд энийгээ цаашдынхаа одоо ажил карьер те бусад тэр төслийн хөгжүүлэлтэнд ашиглаад явж байгаа. За тэгэхээр одоо яг үндсэн сэдв рүүгээ оръё. Storytelling гэж юу юм бэ? Storytelling нь ерөнхийдөө бол яг харилцаа холбооны түүл буюу хэрэгсэл байгаа. Энэ нь өөрөө яадгүй үнцийг бүтээдэг. Бусдтай хуваалцчих хэвээр. Хинтэй ч хуваалцахгүй. Хинт ч хэлэхгүй. Бага дахин бол энэ нөр storytelling биш. Эргээд энэ нөр үнцийг нөөхгүй. Таны хүсэж байгаа тэр үр дүнд хүрэхгүй. Тийм болохоор хуваалцах хэрэгтэй. Тэгээд мэдээж хэрэг хувь хүний одоо би түрүүнээс ч дурдаад байдэн тэгээ туршлага мэдлэг дээр үндэслэж явах хэрэгтэй. Тэгэхээр юу гэж хэлэх гээд байна нэхэр өөрийнхөө тий одоо энд ингээд өөрийнхөө сүүлийн одоо ухаарснаас хойш амьдралын процессыг яагаад технологийн салбарт ажиллаж байгаа, яагаад технологийн одоо энэ ажил чинь өөрийг чинь одоо санаачлсан бизнестэй solution ингээд явж байгаа гэдэг тэр бүх сториг амар сайн хэрэгцүүлж боддог байх хэрэгтэй. Энэ нь эргээд танд дараагийн одоо боломжуудыг ч олгож өгнө. За магадгүй хөрөнгө оруулагчид түүхээ ярина. Түрүүн хэлж гин те Jack Ma өөрийнхөө түүхийг ярьдаг. За эсвэл амжилттай явж байгаа бизнес эрхэлж байгаа эсвэл технологийн салбарын бүгд Airbnb, Apple, Microsoft, за Spotify бүгдээрээ storyтай. За манайхаас та бүхэнд одоо хамгийн гоё тэ хүмүүс ингээд тэр гингүүд айгу мэддэг тийм бизнес юу вэ? Solution, нийгмийн шийдэл. Ямар ч хийж болно. CEO Яг тийм. Хүмүүст ингээд ямар
одоо тий асуудлыг шийдэж байхгүй байгаа ямар орон зайг нь нөхөж гарч ирсэн тэр түүхээрээ CEO хүмүүс танигдаж гарч ирсэн ба шүү дээ. Ахаад эргээд яасан гэхээр CEO чинь нөгөө inclusivity буюу хүртээмжтэй байдлыг нэмэгдүүлэх чиглэлээр ажиллаж маш олон одоо ажлын байр олдохгүй ба хөгжлийн бэрхшээлтэй юм те. Бусад хүмүүст одоо ажлын байр олгоснороо танигдсан гих мэтчлээ. Тэгэхээр эндээс юу гэж хэлэх гээд байна гэхээр нийгмийн асуудлыг мэддэг байлаа. Тэрнтэй би ямар байдлаар холбогдож гин. Тэгвэл би бас холбогдоод ямар одоо энд шийдэл гаргаж ирж чадж гин. Тэрийгээ би хинт зориулж яаж ярих вэ гэдгээ narrative буюу одоо тодорхойлох нь өөрөө storytelling процесс болчихж байгаа. Энийг ерөөсөө өдөр тутмынхаа амьдрал дээр аягүй сайн давтчих хэрэгтэй. Гинт явж байгаад одоо хүний нөгөө тархич аягүй мартамхай. Тэгэхээр шаардлага гарангууд за би одоо бизнесээ маргааштай Google-ийн нэг инвесторт одоо pitch хийх хэрэгтэй гингүүтээ өөрийнхөө 5 жилийн түүхийг хүн ингээд шууд бүгдийг санаад цэгүүтэй холбоод яг нэг юм solid түүх гаргаж ирч чаддгүй байхгүй. Тийм учраас өөрийнхөө явж байгаа зам л болгоныг ингээд аягүй сайн цэгүүтэй ингээд тоолж явах хэрэгтэй байдаг. Би яагаад энийг хийж байгаа юм? Би яаж энд оролцсон? Би юу сурсан? Тэгвэл одоо энэ сурсан юмнуудаа базаад би юу хийж чадах юм гэдэг юм үргэлж бодож явах хэрэгтэй. Ялангуяа нийгэмд хэрэгтэй одоо бизнес технологийн салбарын ч юм уу бизнес хийх гэж байгаа хүмүүс бол энэ тал дээр маш сайн одоо aware буюу ухамсартай хандах хэрэгтэй. За storytelling тэгвэл хид хідэн хэлбэрээр хүмүүст хүрж олдог. За би өнөөдөр та бүхний урд ярьж байгаа ч гэсэн storytelling байхгүй юу? Гэхдээ илүү verbal буюу аман хэлбэрээр. Тэгвэл хүний одоо энэ 5 метр хүүд storytelling юу хаана илүү одоо ямар замаар хүрж болдог вэ гэхээр vision хүмүүст харагдах тий visualize хийгээд зургаар storytelling хийж болно, бичлэгээр storytelling хийж болно. Эсвэл hearing буюу сонсох одоо яг миний яриаг сонсож байгаа шиг ингээд сонсоод авах юм наад хэрэгтэй хэрэггүй юм ярьж яхад нь хэрэгтэйг нь өөртөө нааж аваа тий. Тэгээд бусд нь бол одоо хүний өөр сенсүүд байгаа шүү дээ. Тэгэхээр илүү харах болоод сонсох гэдэг энэ хоёр хүний sense буюу мэдрэхүйтэй storytelling айгуу сайн тулж ажилладаг байх нэ. За тэгээд ерөнхийдөө бол нөгөө цаг айгуу багаага учраас бас зарим юмнуудаа товчлоод ярьчлаа. Workshop дээр орж ирээд хэдүүлээ яг сонирхсан хүмүүстэйгээ энэ тухай илүү дэлгэрүүлж ярив. Илтгэлийн өмнө хэлсэн. За би ер нь бол илүү одоо нийгмийн салбарт, олон улсын байгууллагын салбарт яг олон жил ингээд ажиллаж байгаа. Тэгээд still энэ салбар аягүй сайн дуртай сурмаар байгаа. Тийм ч учраас дэлхийн зүүн олон улсын байгууллагт одоо communications specialist гэдэг одоо title буюу харилцаа холбооны одоо чиглэлээр ажилладаг. Гэхдээ миний хамгийн үндсэн хийдэг ажил болохоор storytelling байхгүй юу? World Vision-ы одоо ингээд Монголын бүх өнцөг болон бүрд хүрж байгаа Улаанбаатар 21 аймгийн 300 суманд хүрж ажиллаж байгаа тэр төсөл болгоны талаар түүхийг өгүүлэх нь миний үүрэг. Бидний төсөл ийм гоё ийм гэхээсээ илүү бид нар нийгмийн ямар асуудлыг хүнд хүрж шийдэж байгаа юм бэ гэдгээ хөрөнгө оруулагчдаа буюу доноруудаа дээрэс нь одоо дараагийн зорилтод beneficiaries буюу төслийн хамрагдагчтай хэлэх хэрэгтэй байдаг. За тэгээд би өнөөдөр яг энэ Google Devfest дээр ирэхдээ нэг хүний сториг онцлоё гэж бодсон. Энэ болохоор миний сүүлийн 12 сарын 5 гэдэг чинь одоо хэд хоногийн өмнө гэсэн үг үү? За саяхан сонгон хайрхан дүүрэг дээр очиж хүнээс ярилцлага авсан. За энэ хүн маань болохоор 12 сарын 5 олон улсын хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн одоо эрхийг хамгаалах өдөр байдаг. Тэрэнд зориулж ярилцлага хийхээр сонгон хайрхан дүүргийг зориод энэ лувсанд орж буюу луя гэдэг хүнээс ярилцлага авсан байгаа. За тэгээ энэ хүний ярилцлага надад айгүй гүн сэтгэл төрүүлсэн. Яа тэгэхээр эндээс сэдвийг харж байгаах technology as a leverage буюу технологи одоо хүмүүст яаж боломжийг өгч боломж болоод бодиттой адил хоёрын одоо тэр холбоос гүүрэн болж байгаа бэ гэдгийг яг энэ хүнээс доороос харсан. Тэгээд луяах маань болохоор одоо харааны бэрхшээлтэй. Тэгсэн ирнэ айгүй мундаг би даацсан. Дээрэс нь хамгийн гол юм технологи сонирхдаг. Тэгээ өнөөдөр луяах маань ирсэн байгаа. Би урилга өгөөд луяах өөрөө ганцаараа баян шунаас яваад ирсэн байгаа. Луяахаа босоорой. Айгүй мундаг. За тэгээд яагаад одоо энэ түүхийг онцолж ийн гэхээр та бүхэн мэдээллийг ямар сувгаар авсан байж болно те? Facebook-ээр, Instagram-аар ямар ч гэсэн мэдээлэл бол айгүй амархан олдсон баг. Гэтэл луяах хардггүй хэрнээ энэ ивентийн Google формоо бүглэн
өөрөө баян шунаас ганцаараа алхаад хүрээд ирсэн харааны бэрхшээлтэй тий. Тэгээд ингээ бодохоор боломж одоо юу гэдгийг хүн болгонд байгаа юм шиг хэрнээ заримт нь хүртээмжтэй биш. Гэхдээ энэ болохоор нөгөө ялгаатай байдал хүн болгонд одоо өөр ч гэсэн яг нэг юм одоо тэгш боломжийг олгож байгаа зүйл байдаг. Тэрийг технологи гэж харж байгаа. Тэгээд луян ах маань бидаж бичиг үсэг сурсан, англи хэл сурсан, компьютер хэрэглэж сурсан. За тэгээд одоо бүхий л одоо бидний ашиглаж байгаа төлөвүүдийг ашиглаж чаддаг. Гэхдээ одоо компьютер технологийн мэдлэгээ дараагийн түвшинд одоо авчрахын тулд дараагийн боломжуудыг өөртөө болоо одоо өөрийнхөө ажилдаг тэр хүрээнд олон хүмүүст нээхийн тулд өнөөдөр ингээ явж байгаа яг та бүхэнтэй адилхан. Тэгэхээр нөгөө би өнөөдөр нийгмийн асуудлуудын талаар ингээд ойлголт мэдлэггүй байсан бол хаана мэдээлэл илүү хүртээмжтэй, хаана мэдээлэл ерөөсөө хүртээмжтэй биш вэ гэдэг талаар ойлголтгүй байсан бол магадгүй би луяахыг өнөөдөр энд заавал ирүүлэхгүй байх байсан баг. За ирэхгүй бол битгий ир гэдэг ч юм уу. Гэхдээ зарим хүмүүс технологи илүү хэрэгтэй эсвэл мэдээлэл хүрч чадахгүй байгаа учраас энэ боломжийг бас олгох нийгмийн асуудлуудыг шийдэх тэр өөрийнхөө одоо технологийн шийдэл, компани, бизнес, санаачлага төсөл, нийгмийн төсөл тэр болгоныгоо урам зоригтойгоор хөгжүүлээрэ. Стил хэрэглэгч нар чинь маш олон байгаа. Технологи нь өөрөө одоо хүртээмжтэй байдгийг leverage юм шүү гэж хэлхийг хүссэн юм аа. За ингээ миний цаг дууссан байна. Баярлалаа. За илтгэгчтэй баярлалаа. Тэгээ та бүхэн үргэлжлүүлээд хэрхэн storytelling хийх вэ гэдгийг мэдмээр байвал доошо workshop 109-р өрөөнд болж байгаа. За дараагийн илтгэгч маань уянга бүсгүй байгаа хаан банкнд ажилладаг. За юуны талаар ярих гэж байгаа вэ гэхээр одоо сүүлийн үед нөгөө DevOps гэдэг ажлын байрууд айгүйх гарч ирж байгаа. Байгууллагуудад яг IT operations буюу IT үйл ажиллагаа тэгээ код руу бүтээгдэхүүний загвар эдэр гарахыг ингэж нэг холбож өгдөг. Тэгээ нэг юм үүрэг шинээр гарч ирж байгаа. Хүчээ авж байгаа. Тэгээ залуус манаас энэ салбар руу орж ирэхэд бол энэ дээр маш ер нь бол IT салбарт хомсдол өндөр ч энэ салбарт бол хомсдол бүр өндөр байгаа. Тэгэхээр үүний талаар та бүхэнд уянга бүсгүй маань ярих болно. За бүгдэнд нь энэ өдрийн мэнд хүргэе. Намайг уян гэдэг хаан банкнд программистаар ажилладаг. Мэдээлэл технологи автоматжуулалт инженерчлэлийн газар нь девелопероор ажилладаг. Ер нь девелопер, DevOps инженер хосолсон байдлаар ажилладаг. За тэгээд төгсөөд болохоор 4 жил болж байгаа. Тэгээ хаан банкнд ороод ингээ 3 жил болж байгаа нь болохоор анх энэ DevOps гэдэг юм том төсөл дээр ороод тэгээд ерөөхдөө 3 жил ингээд ажиллаад явж байгаа. Тэгэхээр анх удаа ингээ олон хүний өмнө гарч ийн. Тэгэхээр жоохон сандрах тийм зүйл байх бах. Ойлгоорой. За өнөөдөр би ярих нь болохоор сүүлийн үед одоо яригадаад байгаа энэ Kubernetes гэдэг нэг юм шинэ технологи байна. Тэгээ бид нэр өнөөдрийн нэг үеийн дээрээс VMware гэдэг байгаа. Тэрнтэй ер нь төстэй тийм Kubernetes гэдэг технологийн талаар ерөнхий суурь ойлголтын нөхөр ирсэн байна. За өнөөдрийн миний аженда болохоор ерөнхийдөө Kubernetes-ийн features болон биднэрт Kubernetes ер нь ямар боломжуудыг өгөөд байгаа, бид нэр ер нь Kubernetes-ийг яаж ашиглах юм бэ гэдэг талаар төлхөө ярина. За Kubernetes-ийг ярихаас өмнө би саяны дурдсан DevOps гэдэг технологийн талаар эхлээд ярьсан зүгээр ах. DevOps гэдэг нэг хязгааргүй тэмдэг шиг нэг юм байна тий. Нэг талтай болохоор девелоперууд кодоо игээд build хийн ч гэдэг юм уу, нэг талтай болохоор девелоперууд байна. Нөгөө талтай operationуд буюу одоо бидний кодыг ажилуулдаг хүмүүс байгаа шүү дээ. Систем инженерүүд ч гэдэг юм уу, тэр хүмүүс болохоор operation дээр байна. За бидний уламжлалт ч юм уу те одоо технологиуд яадаг вэ гэхээр бид нэр ингээ кодоо биччихлээ. Тэгээд нэг тэрийг ингээд нэг пакэж болгоод өгчлөө. Тэрийг систем инженерүүд аваад өөрсдөө ингээд яадаг мануалаар ингээд бүх юмаа ажиллаж явдаг гэсэн үг. Тэгэхээр DevOps гэдэг энэ юу гэдэг байгаа юм бэ гэхээр developer кодоо бүшилсээд эцсийн хэрэглэгчид deploy хийгдсэн аппликейшн харагдах хүртэлх тэр бүх процессыг ингээ автоматжуулах юм үйл ажиллагааг ерөөхдөө DevOps гэдэг байгаа. За одоо энэ дээр ах юм бол ингээд эхлээд
кодо build хийж ийн, тэгчээ тэрийг ингээд release хийж ийн. Тэгээд тэр дунд нь тест хийж ийн ч гэдэг юм уу. Тэгээд production руу deploy-дох нь хүртэл ингээд автоматар байна. За энэ дээр яагаад Kubernetes байгаа ингээд дурдж байгаа хэрэг Kubernetes маань өөрөө биднэрт автоматар deploy-дох буюу одоо нөгөө нэг тэр бид нар ингээд build хийсэн юм system engineer төгөө тэд нар маань сервер дээр очиод хуулдаг юмыг яа гэм те биднэрт автоматжуулаад девелоперууд нь өөрсдөө за миний бичсэн код тэр сервер дээр очиод яаж ажиллах вэ гэдгийг ерөнхийдөө мэдэх боломжийг амар сайн өгдөг. За энэ дээр тэр Docker байна. Docker Kubernetes хоёр бол мэдээж хамт ажилладаг. За Docker тэр дээрээ контейнер агуулсан юм логотой юм байна. За энэ нөгөө миний саяны ярьсан девелопер ингээ кодо бүшилгэхэд огт нөгөө нэг тэр донд нь гар ажиллагаагүйгээр триггер ажиллаад тэрийг нь контейнер болгож Docker-ийн орчин дээр ажиллуулах ийм процессыг ер нь DevOps гэдэг байгаа. За энэ донд нь тэр девелоперуудын бичсэн код юун дээр ирээд ямар контейнераар ажиллахын яаж асахын ч юм уу тийм ингээд энэ бүх автоматжуулалттай холбоотой юмыг хариуцж байгаа нэг болохоор DevOps инженер гэдэг ер нь шинэ позишн одоо гарцсан. Тэгээд ажиллаад явдаг байгаа. Тэгэхээр зөвхөн гээд IT гээд код гээд хийж байгаа сүүлийн үед болохоор DevOps инженер гээд тэг бүх талын мэдлэгийг агуулсан ийм хүний гээ нөгөө нэг хэрэгцээ гарч байгаа. Тэгээд тухайн DevOps инженер болохоор цаашдаа код болон сервер бүх талын гээ мэдлэгтэй хүн байж иж DevOps инженер болж байгаа. За окей. Одоо Kubernetes-ийн талаар ярианд оръё. За Kubernetes гэдэг нь болохоор юу юм бэ гэхээр одоо түрүүний ярьсан Docker гээд орчин дээр ажиллаж байгаа тэр контейнеруудыг orchestrate хийж байгаа юм технологи байгаа. Тухайн асж байгаа контейнеруудыг те яаж ажиллуулахын хэдэн контейнер ажиллахын ч юм уу те нэг систем нэг аппликейшн ажиллаад тэрний цаана хэдэн контейнер яаж ажиллахын гэдэг зүйлийг нь orchestrate хийж идэг төлийг Kubernetes гэж нэрлэдэг. За Kubernetes нь болохоор Google-ээс гаргасан ийм open source платформ байгаа. Хинж аваад ашиглаад өөрсдийнхөө аппликейшнийг энүүгээр deploy хийх боломжтой ийм нээлт open source технологи байгаа. За тэгээд анх гарснаасаа хойшлохоор ингээд байнга хөгжөөд ингээд хүмүүс ашиглах улам нөгөө нэг ашиглахад илүү боломжтой болгоод ингээд хөгжөө явж байгаа юм технологи байна. За Kubernetes нь ерөөхдөө яаж ажилладаг юм бэ гэхээр бүх зүйл нь ямал байдлаар ажилладаг. Тухайн ямлыг одоо тий девелоперууд ч юм уу бүгдээрээ ингээл ямл хараад мэдэн штэ тий. Тэгэхээр бүгдээрээ тэр ямлыг нь өөрсдийнхөө нөгөө нэг аппликейшн тохирсон байдлаар засаад тэгээд тэр тухайн ямлууд чинь нийлээд Docker дээр очиод контейнер олж ажиллах нь байна. За тэгээд Kubernetes-ийн ерөнхий архитектур нь болохоор ингээд юм мастер болон worker нөөдүүд ингээд ажиллаж идэг. Энэ дээр ингээд та бүхний нөгөө нэг deploy хийсэн application чинь ингээд pod байдлаар нэг подн дотроо хідэн контейнер ч юм дээ тий нөгөө нэг manage хийсэн байдлаар ингээд ажиллаад явж идэг. Тэгэхээр Docker Kubernetes хоёр маань бол ингээд мөнхийн юм хамт ажилладаг технологи байна. За тэгээд одоо контейнер гэж яриад байна тий. Энэ контейнер гэж байгаа нь ганцхан Kubernetes-ийн нэршил биш. Одоо бүхэл технологиуд дээр контейнер гэд байгаа. Тэгэхээр контейнер нь одоо юугаараа ингээд тэр нөгөө одоо бидний нөгөө уламжлалт тэгээд тэр сервер дээр deploy хийж байгаас ялгаатай юм бэ гэхээр контейнер нь болохоор илүү юм хөнгөн гэдэг байгаа. Илүү нөгөө юу ажилдаг хурдан ч юм уу тий хялбар хөнгөн байдлаар ажиллаж өгдөг. За Kubernetes нь бусад VMware ч юм уу эсвэл бидний ингээд ашигладаг AWS интерес юугаар ялгаатай вэ? Эсвэл ямар боломжуудыг бидэрт өгөөд байгаа вэ гэдэг талаар одоо ярив. За миний эхнэнд ярьснаар DevOps гэдэг ийм автоматжуулалтын түүл дээр Kubernetes маань бол нөгөө нэг амар боломжтой ажилдгаа гэдэгжсэн. Тэгэхээр Kubernetes бол шууд бид нар урьдчилаад ажиллах ямал файлуудыг нь бэлдээд триггер тэгэхэд болохоор шууд автоматаар ажиллах боломжийг өгдөг. Тэр дунд нь ямар ч гар ажиллагаа орох боломжгүй. Тийм байдаг. За тэгээ scalability гэж байна. За одоо ингээл нэг аппликейшн ингээл ажиллаа л да тий. Тэгэхээр тухайн аппликейшны одоо яадаг чинь ингээл шинэ жилийн үеэр илүү хачаалдаг ч юм уу тийм үе байлаа. Тэнгүүд бид нэр
ресурсын заагаад өгчин. Тэгээ бид нар ингээ үед ийм ресурсээр ажиллана. Хэрвээ бид нар макс дээр очивол ийм ресурсээр ажиллана шүү гэдэг ч юм бол энэ маань өөрөө нөө нэг тухайн аппликейшны ажиллаж байгаа подыг те ингээл хүсэлт ихэрлээ гэл тэнгуут 3 булгаад скейл хийчдэг. За хүсэл нь гайгуулаа ингээд өөрөө автоматар ингээ скейл хийж идэг. Тэр дунд нь бол одоо тэг хин нэг нь хүсэлт ирж шүү, ихэрж шүү, энийг ингээд хийе гэсэн гар ажиллагаач байхгүй гэсэн үг. За дараа нь болохоор мэдээж нөгөө нэг open source учраас зардал хэмнэх. За тэгээ дараагийн фичер болохоор self healing гэж байна. За энэ болохоор юу ярьж байгаа юм бэ гэхээр тухайн одоо application те production орчин дээр ингээд ч юм уу за ингээд тухайн токрын орчин дээр ингээд крашлчлаа гэж одоо те ямар нэгэн алдаа гараад тэгэхэд Kubernetes бол байнга нэг өөрийгөө restart хийж идэг. Апплтлоо тухайн сервисээ те хэлтийн дуудаад байнга ингээд шалгаж идэг. Тэгэл хэлтийн дуудахад даун болсон байвал шууд ингээд тэрийг байнга ингээд restart хийгээд ап болгох гээд ингээд ажиллаж идэг. За дараагийн фичер болохоор roll out and roll back-ийг болохоор бид нар шууд ингээ автоматар Kubernetes маань өөрөө өөрчдөг гэсэн. Одоо би өмнөх одоо deploy хийлэхэд миний өмнөх deploy тэнд backup хийсэн байж байгаа байхгүй юу. Тэгээ за миний шинээр орсон код те production ирчээд асуудал үүслээ гэдэг юм бол буцаагаад rollback хийхэд тэгээ нэг 2-3 секундын ч юм уу юу 2-3 секундын delay байх ч юм уу ийм боломжуудыг өгдөг. За уламжлалтаар миний мэдж байгаагаар яаж авд юм бэ гээл тэгэхээр ингээл 60 өгөөл те тэрийг нь аваад ингээл хуулаад тэгсэн чи тэрэн дээр нь алдаа гарчлаа гинэ гээл буцаал нэг өмнөх 60-ыг авч хуулаад дахиад тэрийг деплойд бол энэ хооронд амар их хугацаа алддаг. Тэгэхэд бол Kubernetes-ийн маань энэ том боломж нь амар чухал хэрэгтэй байгаа. За тэгээд энэ болохоор Kubernetes-ийг ашигладаг хүмүүсийн ашиглаж байгаа хүмүүсээс юм авсан судалгааны үр дүн байна. За энэ дээр яаж байгаа вэ гэхээр Kubernetes-ийн саяны юун дээр дурддагдаагүй гэрсэн юм уу? За Kubernetes-ийн дахиад энэ дээр ороогүй фичер нь болохоор яа гэм бэ гэхээр одоо тухайн байгууллага өөрсдийнхөө онцлогоос хамаарат тэг нэг ингээл юу янз янзын аппликейшн юу орчин ашиглаж болно л доо тий одоо AWS ашигласнаа гэл Kubernetes ашиглалаа ч юм уу тий ийм байх юм бол энэ Kubernetes нь яадаг вэ гэхээр тэр тухайн ингээ ялгаатай юм олон орчнууд байлаа тий тэдний хоорондоо ингээ ажиллах боломжийг өгдөг. Тийм учраас одоо ингээд орчноор хязгаарлагдахгүйгээр тухайн олон орчнуудаа бүгднгэн дунд нь ингээд холбоод ажиллуулад өөрсдийнхөө боломжийг харуулад ингээ хөгжүүлээд явах боломжийг өгдөг. Энэ бас нэлээд том ийм фичер нь болдог багна. За тэгээд Kubernetes ашигладаг хүмүүсийн 78% болохоор саяны тэр multiple environment гэдгийг production орчинд ашигладаг байна. За судалгаанд оролцсон хүмүүсийн 80% болохоор Kubernetes-ийг сурахад болон ингээд ашиглахад амархан байдгаа гэсэн байна. За тэгээд 83% болохоор за ер нь ингээд Kubernetes-ийг ашиглаж байгаадаа юм байдаг. За ер нь шинээр аппликейшн ч юм уу те ямар нэг юм хөгжүүлэлээ гэхэд Kubernetes-ийг цаашдаа ашиглах болно гэсэн юм судалгааны үр дүн байдаг байна. За хин ч ингээл те тухайн DevOps инженер биш байлаа гэдэг ингээ Kubernetes-ийг мэдэхгүй хэцүү байна гэсэн тийм асуудал бол байхгүй байна. Девелоперууд кодын дотор нь тухайн одоо те би миний бичсэн код production орчин дээр яаж ажиллах вэ гэдэг юм байж байгаа учраас би өөрөө тэрийг менеж хийгээд миний код ингэж ажиллана шүү гэдэг юм өөрөө менеж хийх боломжтой. Амар ер нь бол амар байдаг. Тэгэхээр одоо те наа чи миний компьютер дээр ажиллаж ирсэн штэ гэдэг юм ер нь бол DevOps-ыг ашиглаад ч юм уу те ингээд яснаар багасдаг. Яагаад вэ гэх юм бол ингээд эхнээсээ тэр чинь те production орчинтойгоо адилхан ингээд ажиллажлаа. Тийм учраас дараа нь үүсэх асуудлууд нь бага бах нэ. Тэгэл нөгөө девелоперууд локал дээр девелоперууд ингээд хөвчлэн ингээл кодоо биччихэд болцсон ч юм уу те миний код ингээд бичсэн ажиллах ёстой гэдэг зүйл одоо бол ер нь хоцрогдож байна. Яагаад вэ гэх юм бол бид нар operation талд очиод яаж ажиллаж байгаа вэ? Миний сервис яаж ажиллах вэ? Миний аппликейшн яаж ажиллах вэ гэдэг зүйлийг аль алийг мэддэг болж байгаа. Бүр ингээ наривчлаа те DevOps инженер гэдэг position ийм чиглэлээр явахгүй байлаа ч гэсэн бид нэр шинэ гарч байгаа энэ технологиуд те AWS Kubernetes гэдэг технологиудыг яалтчгүй мэдэх шаардлагатай болж ирж байгаа. За тэгээд дүгнээд хэлэхэд
За тэгээд энэ дээр бас яасан байна. Kubernetes-ийн нэг давуу тал нь юм бол амар их нөгөө нэг тэг тухайн ингээд юуг ашигласан эсвэл нөгөө нэг документууд нь амар ил байдаг. Ингээ бүгд амар олдоц ихтэй ч юм уу тий. Одоо би ингээл нэг кодо бичээл ингээл ажиллуулаад явьсан чинь нэг алдаа гарчлаа ш тий. Эсвэл би энийг яг ингээд одоо бусад сервисүүдээс арай өөрөөр хөгжүүлмээр юм ч юм уу тий. Ажиллагааг нь арай өөрөөр хөгжүүлмээр юм гэх юм бол тэр талаараа өөрөө судлаад гээд тэрийг хөгжүүлээ явчихад амар спорт ихтэй ч юм уу байдаг. Миний хувьд бол тэгж санагддаг. За тэгээд ерөнхийдөө девелопер болон энэ Kubernetes гэдгийг ашиглаад ингээд явж байхад бол тэг мэдээж ингээд алдаа гарна. Эсвэл ингээд өмнө болохоор би яаж ингээд миний код хаана ажиллаад байна, яагаад байна гэдэг юмны талаар огт ойлголтгүй байдаг гэсэн бол ингээд Kubernetes-ийг сураад ингээд авчаад ирэнгүүт болохоор мөрсөө мэдлэгтэй тэр дундаа gap үүсгэх нь баг байдаг. Тэгээд юмын цаг исэн мэл. Энэ болоогүй юм. За миний ярих юм ерөөхдөө гээд болцсон байна. За тэгэд би Kubernetes-ийн архитект талаар нь болохоор нарийн ярих гэхээр ярьсангөө энийг болохоор ингээд зур дурдаад өнгөрчлөө. За яагаад вэ гэхээр мэдээж ингээд тэгээ мастер нode дээр нь нэлээ их юмнууд ажиллаж яадаг. Тухайн ингээд бусад worker нодуудээ менеж хийх юмнууд нь болохоор бүгдээрээ мастер нode дээрээ ажиллаад за бусад болохоор миний аппликейшн сервисүүд болохоор бусад ингээд worker нодууд дээр ингээд ажиллаад явж яадаг. За ерөнхийдөө миний ингээд ярих юм дууссан байна. Баярлалаа. За уянга илтгэгчтэй баярлалаа. За дараагийн илтгэгч маань болохоор холоос холбогдож байгаа. За 1998 онд Америкийн нэгдсэн улсад үүсгэн байгуулагдсан VMware гэдэг cloud computing-ийн одоо маш том компанид senior enterprise architect дээр ажилладаг Ванеш гэдэг Google developer expert гэдэг дэлхийд даяар 1000 гаранхан ийм цолтой хүмүүсийн нэг та бүхэнд тэгээд cloud computing-ийн давуу тал нь юу байдаг вэ? Сервергүй ажиллах нь өөрөө байгууллагуудад ямар боломжийг олгодог вэ гэсэн шийдлүүдийн талаар та бүхэнд илтгэл таах болно. Тэгээд англи хэл дээр байгаа. За тэгээ бүгдд нь амжилт хүсье. За. Welcome to this edition of the Devfest 2022 at Ulaanbaatar, Mongolia. Thanks again for inviting me, the GDG team out there. And today I'm going to speak about serverless on GCP. A quick introduction about myself. I'm Dharmesh Vaya. I work as a senior enterprise architect at VMware. And I'm like more of a cloud engineer or an architect from India. I have been like having a diverse experience around 16 years into the IT. I happen to be a Google developer expert for GCP and payments. And I also actively manage the GDG community out here in Mumbai, India. You can refer to my blogs, CloudZone with a K, and you can know more about my speaking engagements, my talks, my blogs, and my thoughts around in general around cloud as well. Okay, so with that, let us get started. And in the next 15 to 20 minutes, we are going to see a quick run through around the serverless offerings on GCP. Which include like Cloud Run, App Engine, Cloud Functions, and we also explore like what more we can do beyond these offerings as well. So with that, let us get started. We all understand that this is a famous quote that kind of comes across from our demigod like Yoda. So to deploy, deliver, you must. But how do you kind of actually do that? Where do you do that? And the first and foremost principle to understand serverless is the fact that let us kind of isolate the two components required, okay, from a deployment perspective, that what does it actually take to deploy. Okay, so the first piece is definitely your product or your service, your code basically. Okay, and the second part of it, which is going to be the infrastructure or the server. Now this is where the terminologies would come in. Okay, which is like serverless. Okay, ideally there is no such thing as serverless. It's more of a metaphor or a way of just kind of
abstracting away the server from the end user or from the developer in this case. So there is nothing like codeless, so there cannot be something like serverless. When it comes to like development, right? You all are the experts. You know the best of how to develop a mobile app, how to develop a web app, whether you're writing it in Python, PHP, doesn't matter at all, right? You can know your frameworks very well. You know how to write your functionality very well. But then when it comes to the deployment aspect, okay, that is where developers tend to get stuck. That okay, hey, I have written my application, it works on my machine, but yes, how do I kind of deliver it in the best possible way so that my users do not face any kind of scalability challenges or something like that? Okay, so with that, like, how do we go ahead? So let us understand this premise around serverless first of all. Again, I am re-emphasizing the fact that serverless does not mean that no servers. Okay, it is running somewhere, but it is heavily abstracted away from the user in the form of either parameters, services, or even as simple as having endpoints as such. Okay, so serverless essentially means a heavy layer of abstraction. And so yes, I mean, just again, a funny quote, like, okay, if you, as I was saying, right, if it's codeless, then it can be serverless. So if you don't have any code, you really don't need a server. Okay, so well, let us kind of get through this and understand, the first focus should be your application, not your infrastructure. As a developer, as a startup, or as a business, as an enterprise, okay, you should be focusing more around your product or your infrastructure. Not really the infrastructure, because that is where you are going to leverage the full potential of serverless, and we'll see how. Okay, so if I have to say, right, what exactly does serverless mean? So these are all event driven systems. Okay, these can be on the cloud, and since we are talking around GCP, yes, we will focus on the cloud based serverless concepts. Okay, and they rely heavily, okay, on a combination of either third party systems, either your application logic or your client side logic. Okay, or they can be some hosted RPCs as well. Okay, now what do I mean by all this, right? So essentially, what I was trying to say earlier is the fact that serverless applications or serverless systems, okay, they rely on your application code, okay, to leverage the internal systems around the around cloud, whether these are endpoints, whether these are mechanisms of deployment, okay, whether these are mechanisms of storage, okay, or anything of the sort. So if I have to like kind of again sum it up, it's a heavy layer of abstraction apart from on top of your systems around storage, deployment, networking, and everything. Okay, so that's essentially the crux of serverless, and they heavily are uh, built on the basis of event driven. So when I say event driven, it means that it requires some trigger to be invoked. Okay, so when I say like, okay, hey, what is, I mean, if I go to a URL and say that, okay, go to cloudzone.co.in, okay, and it actually hits a endpoint on Cloud Run saying that, okay, hey, this is the web application you need to serve. Okay, and it will throw back the response. So that's where it needs to be an event driven system as such. Okay, so when we talk of the compute options available, okay, now I'm heavily focusing on compute for now, because I mean these are the three most prominently talked about serverless systems when it comes to GCP. Okay, and the top three, I would rank them as like Cloud Run, Cloud Functions, and App Engine. In fact, like App Engine was born first. In fact, you can say even earlier than the Google Cloud Platform itself. In fact, the cloud platform started with App Engine. Okay, then there were like a lot of iterations. Then came like Cloud Functions and Cloud Run. So if you talk in terms of hierarchy or in terms of chronological order, App Engine was the first to be born, and then eventually Cloud Functions and Cloud Run came. So Cloud Run is more of a containerized mechanism of running in a serverless manner. So we'll see that quickly in terms of a feature. Okay,
But if you had to really decide, right? Okay, so this essentially is the crux of the entire session as such, like, what you are trying to build, and how do you choose, okay, which serverless offerings to pick from. Okay, so if you are doing a stateless HTTP application, or rather, let's go to the right hand side one. It's the most simplest to start. Okay, if it's purely an event based system, right? Okay, you just want a one to one kind of a mapping. Okay, where it says, so if it is like purely an event based, like a one to one mapping that you're trying to do, right? Okay, here you're going to go straight forward with a cloud function. Okay, why? Because it takes just a set of parameters that you need, or it can be even without any parameters, more like an endpoint. Okay, and it gives you a appropriate response. Okay, so if it is more of an event driven system, okay, it is clearly going to be cloud functions that you should be using. When it comes to stateless HTTP application, so when I say stateless, okay, now the backend for this might not be available over here. You can still link backends. We'll come to that when we talk of Cloud Run or App Engine. Okay, but yes, primarily these are meant for like systems that are stateless, okay, which do not heavily rely on a backend, okay, or they do not really need, for the application to store the state of the user or the entire system itself. Okay, so here there is this stateless kind of a system where you choose whether you need a configurable hardware. In this case, when I say configurable hardware, right, so the configurable hardware is nothing but whether you want to run on a custom configuration. In this case, a custom configuration can be achieved only if you are doing like cloud run for Anthos, because I mean that's a huge concept in itself. Like if you want to do Anthos and cloud run, you need an on-prem system as well, where you get that required configuration as well. If not, okay, and you want to rely on the the system that is given by GCP, okay, the default configurations given by GCP, okay, then you go for this part of the diagram, which is like no. Okay, so let me kind of point to this. Okay, so here, okay, so you are going from here, uh, which is like the non-configurable one. You still nowadays, like in Cloud Run, you are given the option of changing the memory and the parameters out there, but yes, heavily within certain reams of, or within certain thresholds, that you can do that. All right, now the question comes whether you need custom libraries. If yes, okay, uh, which means that you want your application to be heavily running into a system or into a language where you might have to really containerize that. In that case, the de facto answer would be Cloud Run. Okay, now when it comes to like Cloud Run, right, it is completely a containerized way of running your applications. Okay, it essentially runs on Knative, if you want to read further. Okay, and Knative is a mechanism where you kind of take a container, okay, and then abstract away the deployment piece of it. Okay, and you get a compute or a node to kind of run this container, and you are given an endpoint back saying that, hey, this is your endpoint, you go ahead and run this. If now in this case, now if you don't want a custom language or a library, and you want to go for the default ones, like if you want to go for a Java, Python, PHP, something like that, okay, uh, there are like, okay, limitations to the supported languages, so you can like kind of check the documentation around App Engine. Okay, now again, here we are going back to that same concept, whether it is a simple function, okay, or an application. Okay, had it been a function written in a custom language, okay, or the supported languages, the answer is simple. You go for cloud functions, okay, out here. Okay, however, if you want to choose, okay, of an application which is one of the supported languages of the serverless offerings, okay, App Engine would be the best alternative. In fact, with App Engine, there is not much of configurations also that is required. You just
kind of go ahead and try to deploy this. Okay, in fact you just need to, as simple as uploading files into a bucket or a drive. It is as simple as that. You just need one simple configuration file, and it kind of the rest kind of takes care of the deployment aspect. Okay, so this is more of a decision tree that is there when it comes to choosing the right serverless offerings. Okay. uh, well, I mean, when we go ahead in terms of understanding the products, you'll know like what feature works well. But yes, essentially this decision tree helps a lot when it comes to choosing the right offerings. Okay, so with that, let us understand Cloud Run. Okay, so what basically does it provide? So you can write your application typically in any language with any library. Okay, yes, it has to be heavily containerized. So it purely depends on containerized workflows. So which means that you can also add any kind of additional checks that are required. So which means that you want to add a layer of DevSecOps, you want to add container scanning, you want to add third-party vulnerability scans or anything of that sort, which can be possible in a containerized world. Cloud Run can help you with that, completely managed, which means that right from, like, if for an example, if you have, whether it is 10 users or 10,000 users or 100,000 users, doesn't matter, it takes care of the scalability aspects. That's where I come from, an auto scaling thing over here. And as I mentioned earlier, it is built on Knative. Okay, very cost efficient billing, because we'll see like why it is cost efficient. A quick 1 minute on this. Over here, if you see, like, these are like the instances which are running. Okay, and if a request comes to service A and a container instance is pinned up on runtime, or like in real time, okay, you will get billed only for that instance of the container that is running. Whereas in service B, you see that there are no requests out here. Okay, and there are no container instances running, which means that you will not get billed for that service B, which means a heavy cost saving also when it comes to using Cloud Run. So essentially here you are seeing that you I mean, if you understand that metaphor now, okay, if there is an event, there is a container running, and the application gets pinned up over here, whereas over here there is no event, no container running. It's essentially now getting that concept of serverless, which means that the container is running heavily abstracted from the user, and it lets you run only on a need basis. Okay, so this is what you can do in an end-to-end manner when it comes to CI/CD with GCP. Okay, typical workflow, like a developer taking his code to GitHub. There is something called cloud build. Okay, this gets the image that gets built, or a container image that gets built, is pushed to the container registry. Container registry says that, okay, hey, I have a new image ready to be deployed. Okay, Cloud Run says that, okay, yes, give me that image, because Cloud Build also sent me a trigger. Okay, I'll pull that image and it's ready to be deployed. Now I explained this in a very simple, like 30 seconds or so, but yes, it requires a bit of configuration, but this is more of a one time configuration that you would have to do, and then it kind of takes care further. Likewise, let us see quickly the next few products. Okay, Cloud Functions. Okay, again, in fact, this is a more abstracted version around, even before like Cloud Run. Okay, because here it is purely a piece of code that is written in the console. Okay, and there are really no servers to provision, manage, upgrade, or anything. Okay, in fact, in Cloud Run you still might have nodes. Okay, here it is not really even a node running. Okay, it can be on a shared workload or a shared container that can be running, and it automatically scales based on the load. um, yes, this can be to simplify like complex application development. So for example, if application A wants to speak to application B, you just want to pass certain parameters, more of API driven stuff over here. So that's where like Cloud Functions will help you, and you get a completely end-to-end integrated monitoring, security, everything within the Cloud Functions as well. So whether it is hybrid, multi-cloud, even like if you want to do it with an on-prem stuff, that is also possible to use Cloud Functions. Okay, let us see like a quick um, use case where Cloud Functions are required. Okay, or just take the example of a mobile backend. A lot of you all might be doing it
with Firebase as such. Okay, so when the local database wants to talk to the Firebase, okay, Cloud Functions can kind of wrap that up, modify or transform that data, and then take it ahead to Firebase. Likewise, if it is something of a real-time processing that is required, okay, Cloud Functions would actually be a good fit into this workflow, because you might just have to do a simple task, whether you want to resize the image, whether you want to check whether the image is of the right file type, whether it is a JPEG, PNG, and you want to support only JPEGs. Okay, you want to check whether those conditions are matching or not, and Cloud Functions would be the best way to kind of handle these kind of logics. When it comes to App Engine, the final product that we are discussing, again, like a few set of languages that are supported, like Go, Ruby, JavaScript, Python, PHP, and Java as well. But yes, I mean, there are certain limitations in terms of the versions that are supported, so you might just have to be careful in choosing that. But yes, there is a standard environment and there is a flex environment. Okay, so again, very similar in terms of the feature sets, in terms of as compared to Cloud Run, any language, any library from the supported ones, fully managed. You also get app versioning. So in the Cloud Run, you have like container version. So there can be like, you can roll back to the previous version. In here, also just a very similar comparison in terms of features. Traffic splitting is also available. So for example, you want to do an A/B test or something like that, you can do that with App Engine as well as on Cloud Run as well. When it comes to security, right, inherently all the products that are there on GCP, they all follow the least privilege principles, and of course IAM being like kind of heavily implemented across. Okay, so any of the products, you should not be actually worrying about security. Yes, your application security is something that you should heavily focus on, or your DevSecOps processes, that is that something that one should focus on. Again, like a very simple use case where App Engine is kind of the front end for your game application or your game server, and it is essentially used to store the user information or the persona, okay, of the user. So here, like, what is the profile of the user, what are the demographics, how many points, how many players, or what category of players they have been playing with. And then from here, if you want to do a processing around the analytics around your application, okay, so App Engine is basically helping you kind of extract only that required amount of information. Now this is more of an application logic, but yes, if you had to kind of create an interface for sorry, if you had to create an interface from your applications, okay, this is one mechanism to kind of really do that. So yeah, I mean, if I had to like kind of sum that up, right, in a short span of time, so there is still a lot more to serverless, and we actually just touched upon like the tip of the iceberg, and especially the compute offerings. But if you are talking in terms of like more advanced or complex use cases around data ML products, okay, there is still like something like BigQuery, ML APIs, Vertex AI. All these also would fall under the serverless offerings of GCP. Okay, but yes, I mean, anything that is more of a managed services, right, they can fall under the serverless offerings. But yes, technically they should be more like event driven. So any of the BigQuery, ML APIs, these services, if they kind of work with endpoints, right, heavily, you can classify them under serverless. But yes, that is something of a topic for next time, and yeah, we can take that up as a next session. So once again, thank you so much for having me virtually at Devfest, Ulaanbaatar, Mongolia. And yeah, these are some glimpses or pictures. If I mean, if that would have been in person, these are some nice pictures. So that's my handles. Like LinkedIn, I can be reached on Dharmesh Vaya. Twitter is @drvaya. You can connect with me, feel free to interact, and I'm more than happy to kind of help you all around GCP cloud or anything in general around CI/CD, DevSecOps, serverless, or anything as such. Thanks again for having me, and all the best for the sessions of DevFest, and wish you all the best. Thank you. Bye bye.
маш их баярлалаа. Микрофон ажилтгүй. Одоо дармааш маш их баярлалаа. Тэгээд ямар ч хэлсэн VMware-л мэдчилгээ хэдүүлээ дэвшүүлээ. За одоо кофе брейк болж байгаа. Та бүхэн хойно тэр гартгооны болонд нэг жоохон пицца тэгээ ундаа ус бэлтцсэн байгаа. Тэгээ хэдүүлээ бүгдээрээ 18:10-т буцаад эндээ уулзцгаая. Devfest Улаанбаатар 2022 үйл ажиллагаа маань 2 дахь удаа амжилттай зохион байгуулалтад явж байна. Спонсор байгууллагуудын маань бүүтүүд засагдсан байгаа. Эхлээд хэдүүлээ нөмөр компани бүүттэй танилцгаая. Сайн байна уу? За энд ирсэн залуучуудаа ямар боломжийг олгож байгаа вэ? Өөртөө гадлаараас танилцуулаад өгөөч. За манайх болохоор нөмөр гэдэг аппликейшн байгаа. За ирсэн залуучуудаа болохоор зориулаад бид манай байгууллагын зүгээс чамааг дэмжээ гэдэг оюутан залуусыг дэмжих хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа. Тэгээ энэ талаар мэдээлэл авах боломжтой. Тэгээд энэхүү хөтөлбөр маань болохоор сургалтын төлбөрийн зээл, тэгээд тэтгэлэг хөтөлбөр болоод цагийн ажиллаар оюутан залуучуудыг хангадаг болохоор зэрэг энд ирсэн оюутан залуучууд маань мэдээлэл аваасаа гэдэг утгаараа бид хэд оролцож байгаа. Тэгээ хоёрдугаар болохоор зэрэг манай залуучууд маань манай Facebook хуудсанд маань лайк дараад стори хийгээд гарын бэлэгнүүдээс авах боломжтой байгаа шүү гэдгийг хэлье. За баярлалаа. Маш их оюутан залуучууд ирж байгаа танахыг ашиглаад сургалтын төлбөр авна гэж найдаж байна. Баярлалаа. За энэ маань болохоор манай дараачийн хамтрагч байгуулагч Лаймынхан хамтарч ажиллаж байгаа. За Лаймынхан бас ямар залуучуудаа боломж олгож байгаа вэ? Яагаад энд оролцож байгаа вэ гэдгээ танилцуулаад өгөөч. За манайх болохоор гар утсан дээр суурилсан аппликейшн хөгжүүлдэг өргөн телефоны оператор компани байгаа. Тэгээд энэнгээрээ бас бүтээгдэхүүн гаргадаг. За тэгээ өнөөдрийн хувьд гэх юм бол GDG Улаанбаатар дээр бид нэр оюутан залуустаа зориулаад яг part time job болон full time job-ийг салуу тавьж байгаа. Манайд ажил орох боломжтой. Тэгээд богино хэмжээний анкет бөглөөд тэгээ бид нар 12 сартаа багтаагаад яг ярьцлага хийгээд ажил авах боломжтой. Тийм юмнуудыг гаргаж байна. За тэгэхээр хөрөлцөн ирсэн болоод энэ лайв үзэж байгаа хүмүүс маань энэхүү QR кодыг уншуулад богинохон анкет бөглөөд тэгээд ярьсан арга боломжтой юм билээ. Тэгээд ер нь бол байгууллагууд маань бүгдээрээ гоё гарын бэлгнүүдийг өгж байгаа. Тэгээд бүгдээрэнд нь амжилт хүсье. Лайваа өргөжлүүл үзээрэй. Баярлалаа. Чамайг дэмжиж, оюутан залуусыг дэмжих хөтөлбөр. Таны санхүүгийн нөмөр. Байна уу? Байна уу гинэ. Hello? Hello? And my teacher liked it. Одоо л тухтаяар ярианы чанар яг хажууд байгаа мэт. Lime Монгол дугаартаа ярианы аппликейшн дэлхийн монголчуудаа зориулъя. Чамайг дэмжиж, оюутан залуусыг дэмжих хөтөлбөр.
Байна уу? Байна уу? Гинэ. Hello? Hello? And my teacher liked it. Одоо л тухтаяар ярианы чанар яг хажууд байгаа мэт. Lime Монгол дугаартаа ярианы аппликейшн дэлхийн монголчуудаа зориулсан.
Байна уу? Байна уу? Гинэ. Hello? Hello? And my teacher liked it. Одоо л тухтаяар ярианы чанар яг хажууд байгаа мэт. Lime Монгол дугаартаа ярианы аппликейшн дэлхийн монголчуудаа зориулсан. Чамайг дэмжиж, оюутан залуусыг дэмжих хөтөлбөр. Таны санхүүгийн нөмөр. Чамайг дэмжиж, оюутан залуусыг дэмжих хөтөлбөр. Таны санхүүгийн нөмөр. Байна уу? Байна уу? Гинэ.
Hello? Hello? And my teacher liked it. Одоо л тухтаяар ярианы чанар яг хажууд байгаа мэт. Lime Монгол дугаартаа ярианы аппликейшн дэлхийн монголчуудаа зориулсан. намайг Мөнх хотын хонгор зул гэдэг. Би машин сургалтын инженерээр
ажилладаг. За өөрийнхөө талаар нэг товчхон дурдах юм бол би програм хангамжийн инженер мэргэжилтэй. Их сургуулаа төгссөнөөсөө хойш ер нь веб хөгжүүлэгч, аппликейшн хөгжүүлэгч, төслийн менежер зэрэг мэргэжлэр ажиллаж агаад Солонгос улсад 2 жилийн турш хиймэл оюун ухааны чиглэлээр магистр хамгаалсан. За энэ үедээ болохоор ерөнхийдөө яг хөгжим entertainment-ийн салбарт одоо хиймэл оюун ухаан хэрхэн ашиглагддаг талаар ер нь бол миний судалгааны чиглэл байсан. За мөн олон улсад хэд хэдэн өгүүлэлүүд хэвлүүлсэн. За тэгээд үүнийхээ дараа болохоор 2 жил гарны хугацаанд өөрийнхөө судалгааны ажил дээр хийсэн үр дүнгуудээ E-music гэдэг Монголын дуу хөгжмийн аппликейшн дээр recommendation system болон back талдаа болохоор жанра болон mood classification зэрэг модулуудыг аплайдаж оруулсан байгаа. За тэгээд ягаад ер нь нөгөө хиймэл оюун ухааныг ягаад хөгжимтэй ингээ хослуулах болсон түүхээсээ нэг товчхон дурдах юм бол би сонирхлоороо хүүхэд ахаасаа эхлээд хөгжим тоглодог байсан. Тэгээд яг сонирхол, хобби, үндсэн мэргэжил хоёрыгоо холболт нь яг хиймэл оюун ухаан болж гисэн. Тийм болохоор яг энэ салбартаа айгүй хайртайгаар 4 жил гарны хугацаанд яг энэ салбартаа ер нь бол бүтээгдэхүүн дээр ажиллаад судалгаа хийгээд ингээ явж байгаа хүн байна. Яг одоогийн хувьд болохоор би Deep Tech нэртэй өөрийнхөө AI суурьтай технологийн компаниг үүсгэн байгуулад энүүгээрээ машин сургалтын инженерээр ажиллаад явж байна. За өнөөдөр миний та бүхэндээ танилцуулах яриа илтгэл маань болохоор яг хиймэл оюун ухаан машин сургалтанд ер нь дуу хөгжим яг яаж ашиглагддгийг, ер нь яаж ашиглах боломжтой гэдэг талаар яриа хүргэнэ. За энэ салбарыг одоо энэ чиглэлийг ярихад хамгийн эхлээд бид нар music information retrieval гэдэг ойлголтыг одоо мэдэх шаардлагатай. Энэ нь яадаг одоо чиглэл одоо салбар вэ гэхлээр дуу хөгжмийн датанаас яг өөрийнхөө зорилгод таарах хэрэгтэй дата өгөгдлөө одоо шинж чанарууд, фичерүүдээ одоо ялгаж аваад үүнийгээ одоо өнгөрсөн болон одоо дүгнэхтэй ирээдүйг таамаглах зэрэгт одоо илүү үн цэнтэй байдлаар ашиглахыг ер нь бол хэлээд байгаа. Тэгэхээр яг энэ салбарт болохоор бид нэр одоо дууны ямар жанр байна те pop юм уу одоо hip hop юм уу гэдгийг таамаглахтаа ашиглаж болох нь нэг бол яг хөгжмийн одоо энэ happy юм уу sad юм уу гэдгийг одоо таамаглахтаа энийг одоо mood classification гэж нэрлэдэг байгаа юм л да. Тэгтээ ашиглаж болох нь за мөн одоо дуу байдаг штэ. Дуу чинь одоо ер нь янз олон тооны ингээд нэг хөгжмийн зэмсгүүдээс бүрддэг те. Тэгэхээр тэр хөгжмийн зэмсгүүдийг нэг нэгээр нь юм салгах ийм бас ажил байдаг. За мөн ингээд нэг дуунаас дуучны хоолойг нь бас ингээд тусдан салгах зэрэг иймэрхүү байдлаар ашиглаж болдог байна. Бид нар яг бодит амьдрал дээр хамгийн ойрхон жишээ дурдах юм бол одоо юу вэ? Spotify байна. YouTube Music байна, Apple Music байна. Энэ дээр болохоор яг энэ MIR гэдэг салбар чиглэлийнх нь recommendation системүүд ажилладаг гэсэн үг. За бид нар мөн Shazam-ыг мэднэ те. Нэг дуу сонсголоор тэрийг яг хэний ямар дуу вэ гэдгийг гаргаад ирдэг те. Тэгэхээр яг эднэр яг энэ салбар чиглэлийн одоо ажлууд байдаг бахнэ. За ер нь бол машин сургалтын салбарт модулуудыг discriminative болон generative гэж хоёр хувааж болдог. Тэгэнгүүт яг хөгжимдөр энэ нь бол яаж хуваагддаг вэ гэхлээр discriminative модулийн хувьд болохоор биднэрт дууны дата байна. Тэрийг миний түрүүний ярьсан жанраар юм уу, эмоцоор юм уу, classification хийнэ гэсэн үг. Одоо англиад байна гэсэн үг, хуваагаад байна гэсэн үг. За generative модулийн хувьд болохоор энэ модуль нь өөрийнхөө өмнөх одоо сурсан датан дээрээ үндэслээд шинээр дата одоо гаргаж ирдэг гэсэн. Класс датанууд гаргаж ирдэг гэсэн. Ийм хоёр ялгаатай төрлийн модулууд байдаг бахнэ. За нэгэнт одоо яг ийм хөгжмийн датаны талаар ярьж байгаа юм чинь хөгжмийн дата тэгвэл яг ямар төрөл байдгийг танилцуулъя. Хөгжмийн датаг аудио болон символик гэж хоёр хувааж болдог. Аудио датаны хувьд гэвэл бидний одоо хөгжим одоо сонсдог MP3, WAV зэрэг нөгөө өргөтгөлтэй файлууд байна шүү дээ. Шууд нөгөө плеер дээр тоглогддог. Яг тэр датануудыг хэлээд байгаа. Тэгэхээр энэ датаг задлж үзэх юм бол тэн дээр одоо цэнхрээр одоо ингээд үзүүлж байгаа шиг юм долгионоор хэмжигддэг байх нь. Amplitude болон time гэсэн хоёр хэмжээс дээр дүрслэгдэж үзүүлдэг байх нь. За дараагийнхаа өгөгдлийн төрөл нь болохоор тэмдэгтэн өгөгдлийн төрөл гэж байгаа. Тэмдэгтэн гэхлээр
MIDI байж болж байна, piano roll байна. За тэгээд text notation буюу нотнуудыг text хэлбэрээр одоо A B гэд бичсэн байгаа. Тийм text хэлбэрийн дата хийж болж байна. За мөн хөгжмийн нотнууд байж болж байна. За тэгвэл би яг одоо энэ дараагийнхаа хэсэгт AI-аар generate хийсэн одоо AI-аар үүсгэсэн одоо хөгжим зохиож чадах ийм модельийн талаар та бүхэндээ танилцуулах юм аа. За тэгэхээр ер нь бол хиймэл оюухан машин сургалтын ямар ч одоо таскууд яг эдгээр үндсэн одоо алхмуудын дагуу хийгддэг. За эдгээр алхмууд нь болохоор эхлээд биднэрт дата хэрэгтэй. Датагаа бид нэр цуглуулж яаж ер нь бол яг одоо тэр тухайн үр дүндээ хүрнэ гэсэн үг. Тэгэхээр номер 1 нь дата. Датагаа цуглуусныхаа дараа бид нэр цуглуулсан датагаа заавалжгүй pre-processing буюу цэвэрлэгээ шаардлагатай байдаг. За энэ цэвэрлэгээ хийснийхаа дараа харин бид нэр нөгөө тренинг хэсгээ ярьж эхлэх нь шүү дээ. Тренинг хэсэгтээ яг ямар модель ашиглах уу? Яаж үр дүнгээ авах уу? Модель хэрвээ нөгөө нэг жоохон тааруу үр дүн өгөх юм бол энийг яаж оптимизашн хийх үү гэх мэтэр те яг энэ хэсэгт бол тэр нь явдаг байх нь. За тэгээд дараагийнхаа хэсэг нь болохоор evaluating хэсэг буюу үр дүнгээ тооцох. Моделийн үр дүн үнэхээр сайн байна уу үгүй юу гэдгийг тооцно. За хэрвээ моделийн үр дүн тааруухан байх юм бол яг энэ степээ юу н эхнээс нь эхлэн гэсэн үг. Яг датагаа дахиж нэмж цуглуулах юм уу? Эсвэл яг нөгөө нэг одоо цэвэрлэгээ дахиж хийх хэрэгтэй юм уу те? Яг энийгээ ингээд давтаж явна гэсэн үг. За тэгээ хэрвээ үр дүндээ сэтгэл хангалуун байх юм бол яг music generation-ийн хувьд болох юм бол шууд composing хэсэг рүүгээ оруулна. За өөр email-ийн таскуудын хувьд болохоор бүтээгдэхүүн рүүгээ оруулах боломжтой болж байгаамаа. За тэгэхээр одоо яг саяныхаа степүүдийг ерөнхийд нь нэг жоохон задлаа ярьчих тий. За би болохоор яг тус ажил дээр 55 ширхэг MIDI файл ашигласан. Нэг MIDI файл нь ойролцоогоор 2 минутын урттай. Тэгээд аялгау болгоно нь өөр одоо гитар, бөмбөр, төгөлдөр хуур хийл гэсэн өөр аялгауноос ийм бүрдсэн 55 MIDI одоо дата ашигласан. За ер нь MIDI дата гэж яг ямар датаг хэлээд байгаа юм бэ гэхээр маш энгийнээр болвол хөгжим болон компьютер хоёрын хооронд одоо юм ойлголт үүсгэж байгаа гэсэн үг. Тухайлбал одоо донот одоо keyboard-ын дээр донот тоглолоо гэхэд компьютер тэрийг C буюу яг өөрийнхөө ойлгох хэл рүүгээ хөрвүүлж ойлгодог гэсэн үг. Яг энийг болохоор MIDI одоо энэ формат нь одоо гүйцэтгэдэг гэсэн үг. За бид нар одоо ингээд датагаа цуглуулад авсан. Тэгэхээр датагаа заавалжгүй цэвэрлэх шаардлагатай. За энэ цэвэрлэгээ яагаад хийгдэж байна вэ гэхээр биднэрт одоо юм түүхийн raw data байгаад байна шүү дээ. Тэрийг шууд модель руу оруулахлаар модель ер нь бол маш муу танилттай. Эсвэл бүр ажиллахгүй ч юм уу тийм байдаг. Тийм болохоор заавалжгүй цэвэрлэгээний шатыг маш сайн гүйцэтгэх ёстой. Ер нь яг AI-ийн ажлын бараг 70-80% нь яг энэ pre-processing-гийнхаа step дээр анхаарах шаардлагатай байдаг. Тэгэхээр яг энэ одоо үе шатанд бидний гол зорилго нь болохоор биднэрт хөгжмийн дата байна. Энийгээ одоо дэлгэцний зүүн талд үзүүлж байгаачлан ийм одоо 0-1 хоорондын яг ийм цэвэрлсэн normalize хийсэн ийм датадгаа шилжүүлэх нь яг бидний энэ алхмын гол зорилго нь болчихж байгаа. За тэгээд бидний одоо энэ MIDI датагаа яг задлаад үзэх юм бол одоо ийм нотны хэсэгтээ одоо нотоор ингэж дүрслэгдэж болно. За эндээсээ бид нэр эхний ээлжинд яг одоо ийм нотоор дүрсэлсэн байгаа болохоор үүнийг заавалжгүй текст дата руу хөрвүүлэх шаардлагатай. Текст дата руу хөрвүүлэхээр одоо жишээлбэл тэр нотнууд байна, кордууд байна. Яг энэ фичерүүдийг одоо салгаж аваад хөрвүүлнэ гэсэн үг. За үүнийхээ дараа болохоор бид нэр encode хийх шаардлагатай. Энэ юу вэ гэхээр одоо текст дата бэлдээд болчихгүй гэсэн. Яагаад тэгэхээр модель чинь тоон дата нэр ажилладаг. Тэгэхээр энэ текстийг заавалжгүй numerical дата руу хөрвүүлэх шаардлагатай. За тэгээд numerical руу хөрвүүлчлээ. Ингээ оруулах юм гэхээр бас үгүй. Энэ numerical тоогоо заавалжгүй 0-1 хооронд normalize хийжээж модель руугаа оруулах юм бол моделийн үр дүн илүү сайн танилттай байна гэсэн үг. За тэгээд яг энэ step дээр болохоор бид нэр эхлээд фичеруудаа extract хийгээд авчлаа. Дараа нь encoding хийлээ. Тэгээд normalize хийлээ. Ингээд бид нэр ерөнхийдөө input-а бэлдээд авчиж байгаа. За
Игэнт дата бэлтгэгдсэн байгаа учраас одоо бидний гол зорилго бол модело трейн хийх. За тэгвэл энэ яг үе шатанд яг ямар модель сонгох вэ гэдгээ өөрөө ингээд сонгох ёстой. Энэ нь болохоор нэгдүгээр зорилгоо харах ёстой, хоёрдугаар датагаа харах ёстой. Яг энэ үед миний зорилго хөгжим одоо өмнөх ноотон дээр үндэслээд дараагийнхаа ноотыг таамаглах ажил хийх гэдэг байгаа учраас RNN гэдэг модель маш тохиромжтой. За хиймэл оюунд за ялангуяа deep learning-д нь болохоор түлхүү feed forward network, recurrent neural network, convolutional neural network гэсэн тэгээд мөн generative adversarial network, autoencoder гэсэн одоо модельууд гол түлхүү ашиглагддаг. За тэгэнгүүт яг энэ одоо ажлын хувьд өмнөх одоо ноотон дээрээ сураад дараагийнхаа нотыг таамагладаг яг ийм модель үүсгэх гэдэг болохоор RNN хамгийн тохиромжтой. RNN нь болохоор яг ийм чадамжтай модель байгаад байгаа байхгүй юу? Яг тэгэхээр энэ ажлаар RNN-ийн LSTM гэдэг хувилбарыг нь ашигласан. LSTM гэдэг хувилбар нь энгийн RNN моделийг бодох юм бол илүү нөгөө урт хугацаанд санаж суралцаж авах чадвартай байдаг. За яг LSTM моделийнхаа архитектурыг задлаад үзэх юм бол нэг иймэрхүү хэлбэрээр ерөнхийдөө харагдана. За одоо цаашаага явъя. За тэгээд бид нар сонгосон LSTM модельээр ямар моделийн архитектур үүсгэсэн бэ гэхээр 3 давхартай LSTM модель байгаа. LSTM layer-ууд. За үүний дараа batch normalization, dropout, flatten, activation function яг ийм архитектурын дагуу бид нэр яг тус хөгжим одоо үүсгэж байгаа модельаа үүсгэсэн. Тэгээ фреймворкийн хувьд болохоор TensorFlow болон Keras ашигласан. Hyperparameterуудын хувьд болохоор алдагдлын функцээр categorical cross entropy, optimizer Adamыг ашиглаад тэгээд яг 100 алхмын туршид модель train хийж сургасан. За одоо ингээд гол хэсэг нөгөө үр дүнгээ хүлээж авах хэсэг гарчлаа шүү дээ. Тэнгүүд яг хөгжмийн одоо яг ийм төрлийн таск дээр болохоор бид нэр алдагдлын функцийг тооцож одоо модело хэмжихээс гадна human evaluation хийж болдог. Энэ яадаг вэ гэхээр нийгэмд бид нэр яг гоё урлагийн ийм төрөл гаргаад ирчихин тэ хүн хараад гоё мухай гэж шүүх боломжтой ийм үр дүн байдаг учраас одоо яг энэ ажил дээр би та бүхнээр ингээ human evaluation хийлгэх хүсэлтэй байна. Энийг болохоор бас өөр чанарын одоо шинжилгээч гэж бас нэрлэж болдог. За тэгэхээр би та бүхэндээ одоо яг энэ ажлынхаа үр дүнг танилцуулъя. Хэрвээ та бүхэн Dev Summit технологийн конференцд одоо оролцоод энэ жилийн технологийн конференцийг үзсэн бол яг энэ үр дүнгээ би яг танилцуулж байсан байгаа. Тэгээд өнөөдөр ивенттэй зориулаад Dev Summit-ийн Into the Metaverse гэсэн одоо сэдвтэн зориулаад зохиож одоо тус модель ашиглаад зохиож исэн одоо аяа та бүхэндээ сонирхуулъя. Моделийн үр дүн таалагдсан уу?
За тэгэхээр түрүүний та бүхэндээ танилцуулсан модель бол саяны аяыг өөрөө генерейт хийж гаргасан гэсэн үг. Тэгэхээр ийм гаргах чадвартай модель үүсгэж болох нэ. За тэгээд нөгөө түрүүн бид нар TensorFlow framework-ыг яг энэ моделийг үүсгэхдээ ашиглаж исэн гэж дурдсан шүү дээ. Тэгэхээр TensorFlow-ийн талаар нэг товчхон ингээд яг яадаг ийм одоо framework байгаа юм бэ гэдгийг танилцуулах хий. TensorFlow framework нь 2015 оноос эхлээд яг Google компаниас machine learning end-to-end framework гэсэн зорилготойгоор яг гарч ирж байсан. Энэ нь болохоор сипүүнд зориулж ямар ч хурдны болон санахын асуудалгүй ажиллах ийм чадвартай framework. Өөртөө болохоор бүр яг энэ TensorFlow-ыг болохоор 8 гигагийн санах хотой Intel i3 дээр хүртэл бүр ямар ч асуудалгүй ажиллана гэж одоо бичсэн байлээ. Тэгэхээр бол хурд санах он дээр бол ямар ч асуудал юм шиг лээ. Тэгээд мөн дурын device дээр ашиглах боломжтой компьютер гар утас аль алин дээр нь яг модель үүсгээд ашиглах боломжтой ийм давуу талтай framework юм байлээ. За тэгээд хэрвээ та бүхэн яг энэ нөгөө нэг music information retrieval салбартай холбоотой янз янзын одоо хичээл сурах ч юм уу юм хийж үзье гэх юм бол миний одоо энэ дээр байгаа tensorflow.org/tutorials гэсэн веб руу ороод TensorFlow-ийн туториалуудыг үзэх боломжтой. Яг 3 төрлийн ийм хичээл байлээ. Яг энэ хичээлүүдийг болохоор Google Cloud дээр шууд cloud-аар ажиллуулад үзэх боломжтой. Эсвэл GitHub-аас source-ыг татаж аваад хараад дагаж хийх боломжтой юм байлээ шүү. За тэгээд яг өнөөдрийнхөө үйлчлэгийг нэг гоё үгээр дуусгахыг хүсэж байна. DeepMind-ийн судлаач Ian Goodfellow-ийн хэлсэн үгээр дуусгамаар байна. What an AI cannot create, it doesn't understand. Баярлалаа. За баярлалаа хонгор зулдаа. За дараагийн одоо илтгэгч маань Алс холын Мумбай хотоос энэтхэгийн Мумбай хотоос холбогдож байгаа. Тэгээд Мумбайын бас яг адилхан энэ Devfest-ийг зохион байгуулагч бас нөгөө хэлж байсан дэлхийд 1000 гаруй хүн байдаг Google Developer Expert Senior Technical Architecture Nirav гэж залуу маань холбогдож байна. За одоо хоорж ирж байна гэдэг тэгж байна. Байна уу? Байна уу? Гинэ. Hello? Hello? And my teacher liked it. Одоо л тухтаяар ярианы чанар яг хажууд байгаа мэт. Lime Монгол дугаартаа ярианы аппликейшн дэлхийн монголчуудаа зориулсан. Чамайг дэмжиж, оюутан залуусыг дэмжих хөтөлбөр. Таны санхүүгийн нөмөр.
зохиол байгуулж байгаа. Тэгээд та бүхэндээ энэний талаар мэдээлэл хүргүүлэх гэсэн. За Google Developer Group, Women Tech Makers, Google Student Developer Group гэдэг. За миний бие болохоор 2022 онд Women Tech Makers-ийн амбассадороор энэ жил тэмдэглэгдсэн байгаа. Тэгээд та бүхэндээ үүний талаар дэлгэрэнгүй явуулъя. За Devfest 2011 оноос хойш зохион байгуулагдаж байгаа. Одоо дэлхийд 90 гаруй орнуудад зохион байгуулагддаг. Гэхдээ одоо сүүлийн мэдээлэлээр бол 160 гаруй улс орнуудад одоо зохион байгуулагдаад энэ жил нэлээд хүчээ авж байгаа үйл ажиллагаа байгаа. За Devfest нь бол Google-ийн технологиг ашиглаж буй залуус болон технологийн сонирхогч нарт зориулагдсан ивент байгаа. За эхний хотол болох Google Student Developer Group гэдэг өнөөдөр манай Монгол улсад 2 албан ёсны одоо яг ийм community байгаа. Нэг нь Монгол Улсын их сургуульд дээр болон хоёр дахь нь шинжлэх ухааны технологийн их сургууль дээр хоёр залуу энэ хоёр student club-ыг биеийн лидер хийж байгаа албан ёсны. Тэгээ та бүхэн өөрсдийнхөө сургуулиуд дээр сонирхож байгаа болвол тус клубуд бас бүрэн бүртгүүлэх боломжтой. Тэгээ Google community бол 2020 оноос Монгол улсад үйл ажиллагаагаа яг ингээд явуулж исэн боловч ковидын нөхцөл байдлаас болж төр завсарлаж байгаад энэ жил нэлээд хүч аваад одоо яг манай Монгол улс дахь хотлоо дэмжихэд нэлээд дэмжлэг үзүүлэн ажиллаж байгаа. За Student Club-д та бүхэн орсноор ямар давуу тал үүсэх вэ гэхээр та бүхэн ер нь ирээдүйн Google технологийн лидерүүдийн нэг болох боломж нь бүрэн нээгдэн гэсэн үг. Ганц та бүхний technical ур чадвараадаас гадна бас managerial тийм ээ менежментийн болон удирдах leadership скиллүүдийн ур чадваруудыг сайжруулах боломжтой. За Google Developer Group бол дэлхийд даяарх бүх одоо тийм нэг Google developer-уудыг нэгтгсэн платформыг үүсгэхэд одоо дэмжлэг үзүүлдэг байгаа. Үүнд та бүхэн нэгдснээр ерөнхийдөө болвол ингээд дэлхийд даяарх бүх одоо developer-уудтай холбогдсон мэдээлэл, мэдлэгээ шеэрлэн тэгээ Google-ийн зүгээс бас та бүхнийг цаашд хөгжүүлэх сургалт мэдээлэлээр бүрэн хангаад явах боломжтой. За одоо ингээд дэлхийд даяар ингээд байгаа. За тэгээд үүнтэй холбоотойгоор дараагийн зүйл хэлэх нь ганцхан Devfest-ийн Улаанбаатараар хязгаарлагдаагүй байгаа. Google-ийн зүгээс юу дэмжиж байна вэ гэхээр энэ үйл ажиллагааг аль болох олон зохион байгуулалт. Тэгэхээр одоо жишээлбэл Devfest дархан Google Developer Group дархан гэдэг ч юм уу те Эрдэнэт гэх мэт ингээ хотуудаар та бүхний одоо сонирхож байх юм бол бас бүртгүүлэн зохион байгуулах бүрэн боломжтой шүү. Тэгээ энэ жил анхны удаа Улаанбаатарт байгаа. Тэгэхээр дараа жилүүдэд та бүхэн тэгээд өөр газруудаар ингээд бас зохион байгуулах эрхийг авах бүрэн боломжтой байгаа. За 3 дахь бүлэг бол Women Tech Makers байгаа Монголиа. За Women Tech Maker-ууд 2011 оноос хойш амбассадораар 2 бүсгүй байдаг. За нэг нь сая илтгэл тавьсан хонгорзул маань, хоёр дахь нь болохоор мөнхцөл гэдэг бүсгүй байгаа. За одоо ингээ 3 дахь нь миний би 2022 онд амбассадораар ажиллаж байна. За тэгээ яагаад энэ эмэгтэйчүүдийг дэмжиж байгаа юм бэ Google-ийн зүгээс гэхээр энэхүү салбарт ердөө одоо нийт ажлын байрны 25%-ийг л эмэгтэй хүмүүс эзэлдэг байгаа. Тэгээд бас энэ салбарыг хамгийн ихээр орхиж байгаа хүмүүс нь бол эмэгтэйчүүд байна. За энд нь юу нөлөөлөд байна вэ гэхээр хэвшмэл ойлголтууд нөлөөлөд байгаа. Тэр нь юу вэ гэхээр ирчүүл илүү логик сэтгэлгээтэй, ирчүүл илүү энэ техникийн салбарт тийм ээ илүү амжилтыг олно гэдэг. Тэгэхээр энэ бол зүгээр хэвшмэл ойлголт байгаамаа. Үүнийг болиулнаа гэд тийм ээ дэмжиж орж ирж байгаа. За тэгээд Women Tech Maker бол дэлхийд даяар 1000 гаруй амбассадорууд ажилладаг. За юу явахгүй шүү слайд. За тэгээд энэ Women Tech Maker гэхээр та бүхэн маань заавал developer-ууд орж ирнэ гэсэн үг огтоосоо биш шүү. Жишээлбэл би бол developer биш. Технологийн салбарт яг 100% ажилладаг хүн биш. Би энэ яг технологийн салбарын developer-уудад зориулсан бизнесийн шинжилгээг нь хийдэг хүн байна. Буюу бизнест нь шинжилгээ хийгээд бизнесийн ямар асуудлыг технологиор өнөөдөр шийдэж болох вэ гэх тийм ээ альтернатив учрал бүсгүй маань ярьжсэн. Тэр шийдэл дээр нь ажиллаж одоо шийдэл гаргадаг тийм ажил хийдэг хүн байгаа бизнес аналист гэдэг.
Тэгэхээр технологийн салбарт сонирхогч хүм бүр орох боломжтой шүү. Тэгэхээр заавал девелопероор хязгаарласан гэсэн үг бол биш шүү. За тэгээд ерөнхийдөө бол ингээд нөө энэ клубуудад орсноор ямар давуу талууд үүсгэхээр сургалтаас гадна та бүхнийг маш их мэдлэгээр хангах болно. Түүнээс гадна гэхдээ дагалдаад та бүхэн одоо нэг жил бүр одоо International Women's Day жишээлбэл сар бүрийн Women Tech Maker Meetup зохион байгуулагдана. Тэгээд Devfest 2022 эх жил Devfest 2023 гэх мэтчлэнгээр үйл ажиллагааг гэж зохион байгуулах бүрийн эрхийг нь авнаа гэсэн үг одоо. За тэгээд та бүхэн ингэж сонирхож байвал Instagram, Facebook page, тиймээ LinkedIn-ээр ингээд нөгөө нэг фоллоу хийх бүрэн боломжтой. За тэгээ баярлалаа. За Nirav маань ороод ирсэн байна. Hello Nirav. Do you hear us? Hello Nirav, do you hear us? Nirav, are you there? Nirav, are you there? Yeah, I'm here. Can you hear me? Yes, we hear you. Okay, we can start. Okay, great. Let me know if my voice is audible. Okay. So let's start. Okay, so I'm going to share my screen. Just give me a sec. Sure. Do you have another microphone? Okay, so let me know if three things are visible. I am visible. I cannot hear you very well. Do you have another microphone, please? Am I audible? Or could you put your microphone near your mouth or something like this? Not able to hear you clearly. Your voice is echoing out too much. Okay, is this clear now? Okay, please start. Thank you. Okay, my screen is visible. Okay, awesome. Just give me 1 second. Okay. Okay, so let me start. Okay, so today I'm going to talk about all about databases, selection to operationalization of the databases. Just a brief introduction about myself. I am Nirav Kothari. I am a Google developer expert in Google Cloud platform category. Apart from this, I'm also a GDG cloud organizer in Mumbai in India. Professionally, I'm working as a senior technical architect at Quantify Analytics. Just give me a sec. Was everything clearly audible? Can somebody please confirm? Okay, perfect. I'll continue now. Okay, so let me move on to the agenda of today's talk. Today I'm going to talk about databases, and when you start thinking about databases, the first thing that you think about is
what kind of storage I would need for storing my data, right? And then second thought you have is basically how will I deploy it? Now, after that, so I'm going to take about this. I'm going to give you a workshop of, how will you think about it when you want to, store your data. Then I'll move on to cloud SQL and self-managed databases. So how do you choose between a self-managed database or a cloud SQL? Then I'm going to talk about how do you implement the scaling and auto scaling in Google Cloud. And then how do you make your database highly available? By highly available, I mean even if there is any downtime, even if your system goes down, there should be no downtime. You should be able to work with your databases, right? So I'm going to talk about how you can implement it in Google Cloud. Now, moving on, let me start with how do you plan your storage? Let's say you have some data and you want to store it on somewhere you want to store it, right? But you are not sure how do I store it? Where do I store it, right? So these are the questions that you ask yourself. First, you ask, is my data structured? By structured, I mean whether your data has certain schema or not, whether this data can be represented as a table or not, or is it that I can represent this data only in terms of files, let's say JSON file, or let's say XML file, or let's say some picture file, image file, or video file, right? Now, first thing that you have to ask yourself is it structured? So I would say if my data is tabular, I would call it as structured. If my data is image or video, then I will call it as unstructured. But if my data is, say, XML or say JSON, I would call it as semi-structured, right? It has some structure, but structuring is still there. So that's why we call it as semi-structured. Am I audible? Okay. So first thing that we said is like you need to ask yourself whether my data is structured, semi-structured, or unstructured. If my data is structured, then I would think about storing it in either database or in data warehouse. But let's say if my data is not structured, let's say it's a file, right? Then I will have to store it in either object storage, which is like your cloud storage bucket, etc., or you can store it in file system, which is more like your hard disk, where you can store your any files, right? So this is first question you should ask yourself. The second question you should ask yourself is, what is the workload? By workload, I mean, how am I going to use this data? Let's say if I have stored this data, but after storing, how am I going to use this data? Whether I'm using this data for transactional purposes, which means that I write some data and then update that data, or say delete the data, then probably my workload is transactional. But let's say if my data is only reading, so somebody is only continuously reading, once it has been written, I don't update it. I keep on reading it. Then most likely it is your analytical data. Analytical as in, you want to check your historical data. Then in that scenario, it is called as analytical data. Now, I hope you understood the difference between transactional data and analytical data. Now, if your data is transactional, then you would store it in database. But if it is analytical data, then rather
you would consider to use data warehouse or a special type of database called columnar database. So that's a second thought that you have to put. The third question that you should ask yourself is my data is relational or not? By relational, I mean, is data having any kind of schema or not? Can I relate multiple entities or not? Let's say in your databases, you usually have, one entity and then other entities are attached to it, say foreign key kind of, right? Primary key, foreign key kind of. So can I represent my data in this format? Then I would call my data as relational. Otherwise, it is non-relational. Now, if my data is relational, then I can use RDBMS database. But if it is not relational, there's no relation between the data, then I would have to go for NoSQL databases. So I hope this distinction is clear to you. Now, let's say if I want to store, say, I want to use RDBMS, I can use RDBMS only if my data is structured, it is transactional in nature, and it is relational in nature. If these three conditions are matching, only then I can use a relational database, RDBMS. Okay. Moving on, I will talk about the second. So that was about how do you plan your storage. The second designing thought is how do you plan your deployment. By deployment, I mean, do you want a database which you deploy on your own, or you want a managed service from cloud provider? That's a thought that you have to put. Now, what do I mean? What do I mean by self-managed database and fully managed, right? So self-managed is something that, you take a physical machine or you take a VM, okay? Then you install the necessary operating system on top of that. You install database software onto it. You install necessary dependencies, libraries, etc. You ensure that right security has been configured on that. All of that you will have to do it on your own, whether it is physical machine or VM, but everything you have to do it on your own. And then you can decide, what database software you want, whether it is MySQL database or Postgres, SQL Server, MariaDB, Oracle, etc., right? So you can choose what you want to use for your database. Now you have two options. You can have your own physical machine on your on-premise, or you can take a virtual machine from a cloud provider and then install the necessary softwares, OS, libraries, etc. You have both these options, but both this comes under self-managed database. The other part, the counterpart, is basically fully managed database. Now, fully managed database is something that is Cloud SQL on Google Cloud, right? Now, here you don't have to work with operating system. You don't have to work with the hardware. You don't need to configure the security parameters as well. Everything is ready for you. You just have to click one button and this database service is provisioned for you automatically. Now, there are three versions possible, three different databases possible under Cloud SQL. That is MySQL, Postgres, and the SQL Server. So this is the next decision you have to take while choosing your database. Now let's move on. Let's talk about some of the features. Now we know that Cloud SQL is much more easier for a developer to get started. But let's dig a little bit further into it
to make you explain the features of Cloud SQL, right? First of all, it is fully managed, which means that you don't need any DevOps guys to develop this or deploy this, right? Because you have to just click one button and it's already deployed for you. You don't need a special database administrator because the Google Cloud itself has its own, what do you call, the DevOps mechanism, the automated tools to, administer the operations of your database. The other advantage that you get is scale as you go. Now, which means that it is a very good, it's a very beneficial advantage. Why? Because, when you start your application, you would always think that, let me start with a smaller instance of the database. And then as your application starts getting popularity, your traffic increases. And as traffic increases, the load on the database increases. And when that load increases, you can scale your database. With just few clicks, you can scale your database instance. Had it been a physical machine, scaling would have been a big problem. You would have to phase out the previous database instance and start or procure a new hardware, again do all the setup as I mentioned earlier, and then you start that new instance. For any reason, whether it is network outage or whether that system has crashed, whatever happens, what is the backup plan? Now, in case of physical world, you will have to create this backup, right? Whereas in case of Cloud SQL, you have one more instance already up and running, okay? So anytime your original instance is not reachable, the other instance takes over, and that will start responding to your queries. So automatic failover is by default a feature of Cloud SQL. The other advantage is that you can replicate your data in your database to other zones and regions, which means that, let's say if you have customers or users from all over the world, then you can have instances of your databases in different regions, so that you can reduce the latency to your database. So that way it becomes much more faster. Your application becomes much more faster. Talking about security, the encryption at rest and encryption in transit is by default feature of Google Cloud. So you don't need to worry about that. You can also configure it as private and public access. So you can say this instance of database should only be accessible privately. External people should not be able to use it. Only my application should be able to access it. So all that configuration is very much possible with Cloud SQL. Not just that, not just security, production support is very important when you deploy it. And Google Cloud SQL comes with very beautiful features for production support. You can import, you can export data using SQL dump files. You can configure automatic and on-demand backups. So you don't need to manually back up the data in your database, right? You can configure that every night, 2 a.m., it should take a backup, and it will keep on creating this kind of backups. Plus, the other advantage is that it has a wonderful integration with GCP ecosystem. So let's say if you want to integrate this database with, let's say, data flow, or say, which is a data processing, service,
they can directly connect with your Cloud SQL database. If you want to integrate it with Composer, which is an orchestrator tool, you can very easily do that. So that way, it becomes much easier to integrate with GCP ecosystem. Plus, all your logging and monitoring is supported in Stackdriver, which we call it as cloud monitoring these days. So cloud logging and cloud monitoring. So Cloud SQL has a default integration with this feature. So you don't need to worry about logging and monitoring. It's by default provided. You just need to configure. So these were the features of Cloud SQL. Okay. Now let me come back to the comparison. Okay. If you have to make a choice between a Cloud SQL or a self-managed database, then here are the parameters that you can consider for choosing. Setup and configuration. So it is much more easier to set up a database instance in Cloud SQL. Whereas in case of self-managed, you will have to install the database operating system, database software, all the patches, all the upgradation that happens, plus operating system patches, everything you will have to do it on your own, right? So that way, it becomes much of, just one second. Sure. Okay, so DB version also you can, you can have few limited database versions possible in Cloud SQL for all these three databases, MySQL, Postgres, and SQL Server. But when you go for self-managed, you can write from version 1 to the latest version. You can deploy any version. Maintenance window. So here in Cloud SQL, you define, while you set it up, you define a window, maintenance window. During that window only, all the upgradation will happen. Whereas in case of self-managed, you're free to do it anytime you want, right? Failover and replication is important feature for production, and in Cloud SQL, it is much easier to implement that with just one click. Whereas in case of self-managed, you will have to do all that setup manually on your own, and that may take up to months' time, right? Pricing wise, it is almost double of Cloud SQL, of a VM price if you're taking a VM and setting up on your own. But I think that price is justifiable when you considering the cost of a database administrator, security, all of that, maintenance, backups, disaster recovery, all of that is much more sorted. So that cost is much lesser than I mean you can go for it, no problem. Moving on, so how do you choose? How do you choose between self-managed and Cloud SQL? If your application is very critical for your business, then you choose a high availability Cloud SQL. Now, what is high availability? I'm going to cover in later slides, but you should consider Cloud SQL in such scenario. If you have a DBA, database administrator in-house in your organization, plus an operating system expert in your organization, then you can consider self-managed RDBMS. But otherwise, employing a database administrator would be much more expensive than giving some cost, some pricing to Cloud SQL. If there are constraints related to data residency, which means that if your organization is under certain regulation and you cannot send out the data outside of your organization, then in that scenario you can think of implementing on-prem RDBMS self-managed database. But for average use, I would recommend that you go for single instance Cloud SQL because it has much more flexibility. Okay. So these are some of the parameters that you can consider for choosing your database platform.
Now let's talk about scalability. What do you mean by scalability? Scalability is something that I start with small, and then as business demands, I increase the scale of my database instance, right? So that feature is called as scalability. Now, in general, what is scalability? Let me, irrespective of Cloud SQL, I'm talking about scaling of a database, right? There are 2-3 different ways how you can scale your database. One is vertical scaling, which means that you expand the RAM and you increase the number of CPU cores for your system, right? That is called as vertical scaling. Horizontal scaling is not about increasing RAM or CPU, but rather adding more nodes, multiple machines to your database instance. Now, when you say multiple nodes, there are multiple ways how you can implement this. There are two well-known configurations for horizontal scaling. First one is master-slave configuration, master-slave replication, and the other one is sharding. Let me go into this little bit. So master-slave is something that, you write some data to master, and the same data will get replicated to slaves. Okay, so slaves, for reading purpose, you can use master and slave both, but for writing, you have to write it to master only, and eventually that data will be replicated in the slaves as well. Now the other configuration is sharding. So sharding is nothing but creating partitions to your table, and then different partitions are spread across multiple nodes. Okay, so some nodes might have one or more partitions, the other nodes might have different set of partitions. So you are horizontally increasing nodes and splitting the partitions across the multiple nodes. Now if you are filing a query which is pertaining to a particular partition, then there should be a logic build which will route that query to the right node, because only that node has that partition data. So that logic needs to be built outside of these nodes. Okay, but these are the 3 different ways you can scale it: vertical scaling and horizontal scaling. Under horizontal scaling, there's master slave and sharding. Now let's talk about what scaling mechanism is present in Cloud SQL. So Cloud SQL has 3 different mechanisms. One is automatic storage expansion. So let's say if your database has 100 GB of storage capacity, but once you reach 80 GB of that, your storage will automatically be increased. That's what you can configure while setting up your instance, right? And you don't even need to shut down your Cloud SQL database instance. You don't need to, there's no downtime. It can, on the go, it can increase the storage. The other scaling is vertical scaling is also possible. You can increase the RAM size, number of CPUs, etc. But for that, you will have to restart your database instance. But you can do it by just one click and within no time. Horizontal scaling is something that where you can add nodes, you can have master slave replication. So even that configuration is possible in Cloud SQL. How we implement master slave replication, I'll just show it to you in next slide. So on the left hand side, you see a dotted blue square, right? This is my one instance of Cloud SQL, where I have one master node and 2 replica nodes, which means all my write queries will go into master node. Master node will eventually write that data to these replicas as well. Now, coming to the second square on the right hand side, here that's a virtual machine where I am running my application. Okay, it can be virtual machine, it can be some Kubernetes cluster node, right?
where my application is running, and at the same time I'm also deploying something called as proxy SQL. Now this is a open source library. Okay, you can deploy it on besides your application, and here you can in proxy SQL you can configure rules like, if that's a write query, forward that query to master node. If it's a read query, you can forward it to replica 1 or 2, depending on the location of the user. So all these business rules, there is rules you can configure in proxy SQL. But important point here is how easy it becomes for you to implement the read replica. And by implementing this read replica, you are actually adding more capacity for reading, just for reading. Okay, for reading you can add more replicas, but even for writing you still have only one instance. Okay, moving on. So that was all about read replica and how you can implement the scaling in Cloud SQL. Now let me go into high availability. Why do you have that one master node, as I mentioned in the last slide? What if that master node goes down? Read replica may be able to solve your read request, but what about write request? Write request was always going to a master node only, right? And that's where you need a high availability. Let's move on to this. So in high availability in Cloud SQL, what you do usually is you set up one more instance. We call it a standby instance or failover replica. These are standard nomenclature. You can call it as failover replica. The other one in the previous slide we saw is read replica. This one is called failover replica. Okay. Now this failover replica is nothing but, when your master node goes down, the failover replica will become your master. Okay. That's implementing this failover replica or high availability is not a big deal in Cloud SQL. With just one click, you can implement this. I will just show you how this works. Think of this diagram. You have a client application on the left hand side. You have created a primary instance, which is your, a primary instance, which is Cloud SQL in, let's say, zone A. You have a read replica of the same instance, let's say in another zone B. Okay. Now, each of these instances has its own IP address, global IP address, or it could be internal IP address as well. Your client application connects to these instances for read and write queries through these individual IP addresses. Okay. Now, since you have enabled the failover replica or high availability for this instance, you might have a standby instance, let's say in some third zone. Okay, let's say zone C. Now, since this standby instance does not have its own IP address, it will not be communicatable. I mean, your client application cannot communicate to that standby instance at this moment. Now, let's say if your primary instance goes down, okay, which means you see these red crosses, right? If the primary instance goes down, on this IP address 1, your primary instance will not be reachable. Same ways, there is no mechanism to update the data in read replica because the primary instance is no more working, right? Now, in this scenario, your standby instance will come into picture. So what will happen is the IP address 1 will be now assigned to standby instance. Similarly, the connectivity will be set up between the standby instance and the read replica, which means that
now your standby instance has become a primary instance, and your original primary instance has now become a standby instance. Now, the primary instance is still reachable on the IP address 1 only. So, for client application, there is no change. Even though we have switched the instance, the IP address will remain same. So, for client application, there was no change. Internally, it has switched it, and that's what we call it as highly available. Okay. Okay, is there any question? Let me just, okay, yeah, sure, okay. So that's about highly available system. Now, I'll just take 2 more minutes and I'll just wind up my talk. So so what are the advantages that you get in Cloud SQL? You get high availability, which is, switching between primary and primary instance and failover instance, right? And because of this highly availability, there's a parameter called RTO and RPO, which is very important for all your SLAs. Okay, you can minimize that because of this high availability. Plus, Cloud SQL out of the box gives you scaling functionality, which means that it is out of the box facility, so you don't have to work too much for that. Plus, since there is a read replica possible in every region, you can bring data closer to your user so that you can reduce the latency. Plus, Cloud SQL by default provides mechanism to back up your data on demand as well as on schedule, which means data recovery becomes much more easier. Now, this is the last slide that I wanted to talk about. Now, so we talked about primary instance and replica instance, right? Do you need a Cloud SQL instance for primary as well as replica? Not necessarily. You can do so, but not necessary. Depending upon whether your primary is built with a Cloud SQL or say external Cloud SQL, say on-premise system. You can do all this combination, primary as Cloud SQL and replica as MySQL instance or vice versa, right? You can do all of that, all 4 combinations, and depending on all 4 combinations, you can implement migration strategy as well. So let's say if you are having your primary instance on-prem and your replica in Cloud SQL, so what will happen is your primary instance, on-prem instance, will keep on copying data to your replica, which is in Cloud SQL on cloud. And then once you have the entire data in Cloud SQL, you can just phase out your on-prem system and you can just make your replica as your primary instance. So that way you can implement the migration also, not just highly available Cloud SQL instance. The reverse way also it is possible. If you want to move out of Cloud SQL and use say some third-party system for database, you can make your Cloud SQL instance as primary and your third-party system as replica. So it will copy the data and then you switch off the Cloud SQL instance. You can do all of that. So that's all I wanted to cover in this talk. Thanks for listening in, and I just want to open this platform for any questions that you might have. Thank you, Nirav. And sending regards from Ulaanbaatar. And do you hear? Thank you so much. Thank you, Nirav. Is there any questions? There is no QA session for the work. So thank you and have a nice evening there in Mumbai. Thank you. Thank you. Bye-bye. Bye. 자,
За төвчээртэй сонс та бүхэндээ баярлалаа. Жохон техникийн саадал гарчлаа. Тэгээд та бүхэндээ дараагийн илтгэгчийг урьгасан. За AI use cases and applications-ийн талаар бэлэг сайхан илтгэгчийг урьж байна. За слайд нэг шалга хий. За сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өрөө мэндийг хүргэе. За тэгээд намайг бэлэг сайхан гэдэг. За тэгээ өнөөдрийн яг миний ярих сэдэв маань болохоор та бүхэн харсан бах хэмэл оюуны хэрэглээ. За түүнтэй холбогдолтой аппликейшнууд гэдэг. За гэхдээ энэ маань бол нэлийн бас өргөн сэдэв. Тэгээ яг өнөөдөр яг аль талаас нь ярих вэ гэж бодож байгаад. За энэ төрлийн ерөөдөө аппликейшн хийхэд ерөнхийдөө ямар асуудлууд гардаг. За тэгээд тэн дээр одоо ямар шийдлүүд те боломжууд байна. Тэр талаас нь өнөөдөр өөрийнхөө одоо мэддэг жоох мэдлэгээсээ та бүхэнд бас хуваалцъя гэж бодлоо. За энэ чи яах вэ? Хаашаа гаргаж тарах вэ? Ажиллахгүй байх шүү. Их ирсэн байх гэж бодож байна. Гэтэ бас ингээ харахаар нэлээд залуучууд маань бас их байх шиг байна л да тий. Тэгэхээр яг за сурж байгаа оюутан гэх юм уу да. Оюутнууд маань хэрэг байгаал гараа өргөхөө тий. Оо бас амар итгэвчтэй. Яг ингээд одоо би бас өөрөө иймэрхүү төрлийн ивентүүд дээр ингээ ярихаар ер нь үсрээл нэг 30 40 хүн л ирдэг байхгүй юу. Тэгэл нэг харж исэн царайнууд нь ингээл нэг яг ирдэг хүмүүс л ирдэг. Тэгээд өнөөдөр ингээд ийм бас олон залуучуудыг хараад ирэхэд бас баяртай байна. Тэгээд яг би бас өөрөө бас нэг ийм email UB-гээ community-г бас төлөөлж ирдэг болохоор манай бас хуудсыг та бүхэн бас дагаад үзээрэй. Machine learning UB-гээд үгсийн товчлол байгаа. Тэгэхээр бид нар бас ийм public чиглэсэн ивентүүд бас хийгдэг болохоор тэр хуудсыг дагуул бас юу гэх юм хэмэл оюунтай холбогдолтой бас мэдээллүүдийг бас авах боломжтой байгаа шүү. За болж байгаа юм болов уу? Тийм үү. Үл яах вэ? Жоох үл ижил яах вэ? Ямар зогсоод байлтай ба шүү дээ. Эсвэл юу ядаж юугаар нь дараа явж л ах уу? Бүр энэ тал нь гацсан юм уу те? Оо за тэгвэл одоо яах те. За хүлээж ий да. За нэг удаа бол бүр UB comedy бас болж байсан удаа те. UB comedy-ийн залуус баярлалаа гэд. Манайх л арай UB comedy болж биш байгаа. Гэхдээ одоо comedy ярих уу гэдэг. За хүлээж ий да одоо. Чамайг дэмжиж, оюутан залуусыг дэмжих хөтөлбөр. Таны санхүүгийн нөмөр. Байна уу? Hello. Hello? Hello? And my teacher liked it.
Одоо л тухтаяар ярианы чанар яг хажууд байгаа мэт. Lime Монгол дугаартаа ярианы аппликейшн дэлхийн монголчуудаа зориулав.
Байна уу? Байна уу гинэ. Hello? Hello? And my teacher liked it. Одоо л тухтаяар ярианы чанар яг хажууд байгаа мэт. Lime Монгол дугаартаа ярианы аппликейшн дэлхийн монголчуудаа зориулав. Чамайг дэмжиж, оюутан залуусыг дэмжих хөтөлбөр. Таны санхүүгийн нөмөр. Зохион байгуулагдаж байна. Манай ивентийг болохоор яг Google-ийн Монгол дахь community-нууд болох GDG Ulaanbaatar, Women Tech Makers Mongolia, GDSC буюу Google-ийн Developer Student Club гэж байгаа. Тэр клубын залуучууд маань хамтраад зохион байгуулж байгаа. За тэгээд мөн энэ үйл ажиллагааг өнөөдөр та бүхэнд маань зориулан хүргэхэд Hub Innovation Center хамт олон бид нартай хамтарч зохион байгуулж байна. Мөн нийслэлийн бизнес хөгжил инновацийн газрынхан маань хамтарч байгаа. За мөн ивент тэтгэгчтэй танилцуулахад ивент тэтгэгч нар маань онлайн network компани, нөмөр аппликейшн, System Art Venture компанийн маань за мөн Чулууд каньон гэдэг та бүхнийг орж ирэхэд ер нь ааруулаар дайсан байгаа. Тэрийг манай Чулууд каньоныхан бидний үйл ажиллагаанд зориулаад Devfest 22 гэдэг логотойгоор үйлдвэрлэж өгсөн байгаа. За тэгээд мөн Club Mate гэх energy drink-ний хамт олон манай үйл ажиллагааг ивент тэгж оролцож байгаа. За медиа партнерээр болохоор Unread Media болон Тэнгэрлэг Media Group-ийн орж ирж байгаа. За одоо бусад Google-тэй холбоотой community-ийн талаар танилцуулга хийчихье тий. Арай болоог байгаа юм чинь. За Монгол болохоор GDG Ulaanbaatar буюу Google Developer Group Ulaanbaatar, Women Tech Makers, түрүүний хэлсэн GD Google Developer Student Clubs Ulaanbaatar гэсэн 3 Google-ийн community нийлж community одоо яг энэ Google-ийн одоо энэ сайн дурын хөтөлбөрийг төлөөлж ажилладаг гэсэн үг. За Women Tech Makers Mongolia болохоор яг миний 2021 оноос эхлээд яг Монголдо аль бие усных нь эрхийг аваад анхныхаа амбассадороор за миний бие байгаад тэгээд яг нэг үйл ажиллагаагаа анх эхлүүлж байсан. За яг одоо бид нэр яг Women Tech Makers-ийн хүрээнд яг
хувьд яг юунд зорж ийн вэ гэхлээр технологийн салбарт байгаа охид бүсгүйчүүд эмэгтэйчүүдийг яг нэг community доор нэгтгээд байнгын уулзалт цугларалт хийхтэй хувь хүний хөгжлийн болон яг технологитой холбоотой мэдээлэлээр хангах ийм зорилготой байгаа. Яг одоо хийгдэж байгаа уулзалтууд ажлын хувьд гэх юм бол за энийгээ газ тасгч тэгээд илтгэгч рүүгээ оръё. Яг одоо бидний Women Tech Makers Mongoliaгаар хийгдэж байгаа хэрэгжиж байгаа ажлуудын хувьд гэх юм бол бид нэр 7 хоног болгоны 4 дахь өдрийн орой 7 цагаас Discord дээр онлайн митингүүд хийж байгаа. Манай энэ митинг дээр ер нь яг технологийн салбартай холбоотой анхан шатны хичээлүүд явж байгаа. За мөн зарим өдрөө бид нэр networking хийгээд бие биентэйгээ танилцах ийм цаг гаргаж байгаа. За тэгээд сардаа нэг удаа офлайнаар буюу биечлэн ямар нэгэн арга хэмжээ зохион байгуулж байгаа шүү. За ярианд орцгоё. За дараагийнхаа илтгэгч бэлэг сайхныг урьж байна.
Яг би өөр бас айгүй их нэг юм ивент дээр яадаг болохоор ойлгочлаа л да. Дэлгэц гацхуул хамгийн номер 1 хэцүү асуудал. Тэгэл бид нар ч нэг амар их IT-ийн технологи юм ярьдаг мөртлөө одоо нэг дэлгэц нь гацчихаар тэрийг шийдэж чадахгүй болоод байна шүү дээ. За тэгээд за одоо нэрээ ерөнхийдөө цаг бас байгаа юм чинь хэрэглээ яач байгаа гацчихв. Дахиад явах болчих шиг болох юм. Дахиад гаццсан уу?
Миний ингээд одоо тий презентаци үг өгүүлбэр фонт ч болохгүй байна. Наа зураг чи хаанаас авсан юм? Википедиагаас шууд хуулж болохгүй. Кодыг Stack Overflow-с хуулж болохгүй. Яг өөрөө бичих хэрэгтэй ч гэдэг юм ингээд тийм деталь болгон дээр ингээд өгөөл загнаад байдаг. Тэгээ одоо би чи одоо тэнд очил багштаа байнга загнав. Нэг презентац харчаал чи наатахаа засаад 30 минутын дараа дахиад презентацийн хий. Гингүүт би одоо зүгээр л нэг юм сураад байгаа мó, судалгаа хийгээд байгаа мó, презентацийн л бэлддэг хүн болцсон нэ гэсэн. Жохон чанга талын юм бол яг Азад бол байдаг. За яг манай амраа маань өөрөө тэгтээ барууны эдлийн туршлагаасаа бол хуваалцгаа байна. Тийм юм байдаг ч гэсэн хүнийг бол яг юм шургуу бол ажиллаж чаддаг болгодог. Тэрүүгээр бол Азийн сургууль маань бол бас давуу талтай гэж би яг бодож байна. Тэгээд нөгөө талаасаа бас Япон хүмүүсийн хувьд бол бас айгүй мундаг л та. Японд очиод яг нэг боддог байсан юм одоо юм топ сургуульд л орчвол айгүй би мундаг болчлоо гэж боддог байсан маань ер нь айгүй буруу байсан гэж би бод тээ. Яагаад гэвэл тэнд очиод багш нараас мэдээж мундаг нөгөө талаасаа гэхдээ сурах ном бичиг хангамж сайн ч гэсэн тэнд ингээ хамт сурж байгаа хүүхдүүд чинь амар мундаг. Тэнгуут өөрөө ирэхгүй чи тэд нартай ингээд хоцрохгүй тулд ингээд явна. Монголд байгаа гэл гайгүй оюутан сайн сурлагатай оюутан гэсэн тэнд очингууд байхгүй шүү дээ. Тэр нь маш их гоё байсан. Тэр хүүхдүүдтэй ингээд зэрэгцэж сурна гэдэг бол өөр аюу гоё. Тэгэхээр мэдээж яаж хийж яагаад очивол топ сургууль руу зарах хэвээр тэнд айгүй мундаг хүүхдүүд байгаа. За. Зя наач нөө. Би бол баг л одоогоор боломжгүй л гэж бодоод байгаа шүү дээ. За яг уу номер 1 одоо хүн л юм да. Би хүн л гэж бодож байна. Одоо хүн өөрөө жолоодж явахд уртл маш их осол болж шүү дээ. Ийм нөхцөл бид нар яаж тэр машиныг өөрөө тэр ухаалаг машин чи тодорхой хэмжээнд зай барих хэрэгтэй гэр те. Бараг хэрвээ яг л уулзуураас тэр химэл оюутан машин уулзуурлаа орч чадахгүй Монголын нөхцөлд. Би бол тэгж л бодож байна. Тэгэхээр гол номер 1 асуудал хүн гэдэг чинь өөрөө тэр жолоодох одоо соёл. Мэдээж зам харгууд тэр дата мата гэдэг юм бол бас нэмэлтээр сурах хэрэгтэй л болох байх л та. Тэгээ номер 1 тэр соёл гэж бодож байна. За яг тэрэн дээр бол яг тий ажил дээр гараад яг сурсан. Гэхдээ яг би өөрөө оюутан багтаа цагийн ажиллаар яг нэг жижиг компанид программистаар ажилладаг байсан. Тэр бол бас их юм сургасан л та. Яг их сургуульд бол нэг айхтар манай дээр бол кодинг нэг чухалчлахгүй. За. За тийм байсан. Тэгээд би хармалцсан баха. За. Болж байна тий. За. Ямар ч асуултанд хариулчтэй. Тэгээд ажил дээр гарахад бол угаасаа тэр болгоныг эхний жилдээ Японы нэг их компани гоё юм болохоор эхний жилдээ ажиллаж байгаа үнийг бол угаасаа юм хийж чадахгүй гэж үздэг байхгүй. Энэ хүн угаасаа 0-оос эхэлж байгаа. Тэгэхээр мастера төгссөн чинь хамаагүй эхний жилдээ бол кэрлээд заавал миний нэг ментор гэсэн хүн байна. Тэр хүнтэйгээ илүү хайрцсан. Тэр хүн надад ажилд даалгана, миний ажлыг хариуцсан. Документ энтриг би одоо жоохон харамсаад байт юм а. Яадаг гэхээр манай ажилласан компаниг бол өмнө нь олон янз янзын явж прожектуудын документ, темплейтүүд байдаг. Тэрний дагуу би шинэ явж байгаа прожектын юм хөтлөөд ингэ явчихаар болдог байж байгаа. Монголд ирээд яасан чинь Монголд документ угаасаа байхгүй шүү дээ. Нөгөө юмнуудаа би ингээ хуулаад аваад ирсэн бол одоо бүр амар хэрэг болох гэдэг байна. Дааж тийм ерөөсөө байхгүй. Тэр бол номер 1 тийм. За тэгээд цаагч юу руу явах вэ дөө? Өөр бол асуулт дараа нь таад яг асуухаар бол тийм асуугаа явчих. За тэгээд За химэл оюуны нөгөө буцаад юу үндсэн юуруу ороход хэрэглээ ялгаа аппликейшн гэсэн мэт шүү дээ. Тэгээд яг хэрэглээний хувьд бол угаасаа маш их зүйлийг ярьж болно. Угаасаа IT-ийн дэд бүтцтэй нэвтэрсэн дата үүссэн газар болгонд л ер нь бол бид нар химэл оюуныг бол ашиглаж болно. За тэгээд яг миний хувьд ч гэсэн яг өөрийнхөө ажиллаж исэн төслүүдээ ингээл бас бодоход энд ингээд ийм томоохон одоо салбарууд нь байна л да. Та хэд жоо харагдах нь яах нь. За би ямар ч e-commerce дээрээс ажиллаж исэн үйлдвэрлэлийн anomaly detection те ямар нэгэн хэвийн бус байна уу ч юм уу. За Монголд болохоор түрүүн хэлсэн Ant Global-ийн одоо Ant Systems-т би машин learning инженерээр энэ оны 1 сар хүртэл ажиллаж исэн. За тэндээ бол яг одоо уул нь бол computer vision гэж явж байгаа тий. Одоо хүний зээлчих зэрэг credit score гэдэг одоо 4 жил хагас орчим тэндээсээ ажиллаад бас хийж исэн байгаа. Тэгээ одоо болохоор яг хуу энэ оны 1 сард хэсэг нөхдөйхөө хамт эрүүл мэндийн чиглэл одоо нэг аппликейшн хийх гээд үзээд явж байна. За тэгээ яг хөө миний хувьд нөгөө компьютер вижн гэдэг гэсэн чинь те компьютер вижний хувьд бол угаасаа бидний амьдрал нэлээд ингээд одоо угаасаа
бүтээгдэхүүн химэл оюуны бүтээгдэхүүн нэлээд нэвтэрсэн тийм. Гэхдээ бид тэрнээс өмнө бас ингээ юу байсан бэ гэвэл та бүхэн мэдж байгаа тийм. Энд харагдаж байна. Машины дугаар таних систем. Энэ маань болохоор яг нөгөө компьютер вижны салбарыг судалдаг хүмүүсийн хувьд бол нэлээд түгээмэл гэх юм уу да. Амьдралд ойрхон ийм одоо бүтээгдэхүүн байгаа. Тэгээ энэ маань бараг л одоо юу гэдгийг судалгаанууд 1990-ад онд ч гэсэн айгүй идэвхтэй явагдчихсан тийм. Энэ бодит проблем юм чинь. За одоо болохоор яаж юм гэхээр энэ маань бараг л 99% одоо машин сургалт гэх юм уу тийм. Энэ одоо ийм суурьтай систем болоод ер нь бол хөгжсөн гэж бодож байна. За тэгээ миний хувьд ч гэсэн бас Монголынхоо нэгэн худалдааны байгууллагын бас яг энэ дугаар таних системийг хийж өгчээсэн. Нөгөө бичлэг нь явж болохоор байна. Уул нэг YouTube-ийн линк оруулсан байсан ч тэр нь болохгүй байх шиг. За тэгэхээр энд яг сайн дэвш шээ. Монголчууд яадаг вэ гэхээр монголчууд явахтай. Монголчууд маань мэдээж камерыг бол хийж чадахгүй шүү дээ. Урд юм уу хойд төршөөс ч юм авдаг ч юм уу. За тэгэнгүүт энэ дээр нэмээд бид нар яадаг вэ гэхээр нөгөө софтверийн лицензийг худалдаж авдаг байхгүй. Тэгэхээр бид нар камерыг авдаг. Дахиад нэмээд камер болгон дээр нэг лицензийн дахиад мөнгө төлдөг. Одоо ингээд баахан дараа жил одоо маш их олон камер тавина. Улаанбаатар хотыг дижитал сити болгоно гэдэг байгаа ч гэсэн яаж байгаа гэхээр энэ болгоны ард камерны мөнгө гадагш явна ойлгомжтой. Нэмээд софтверийн лицензийн мөнгө дахиад гадагш. Энд чинь бас үнэтэй систем шүү дээ, тийм. Тэгэхээр нэг камер дээр нэг ер нь лиценз гэж явдаг. Тэгэхээр бас дор хаяж одоо юу гэдгийг хэдэн зуун доллар гэж явчихдаг. Тэгэхээр тэр хэмжээний мөнгийг бид нар бас гадагшаа зарлах гэдэг юм бас жоохон харамсалтай л байгаа. Энэ нэг бичлэг нь явж болохоор байна. За тэгээ энэ худалдааны байгууллагын хувьд яасан бэ гэхээр аль хэзээ камера авцсан, лицензээ худалдаад авцсан байсан. Гэхдээ нөгөө та бүхэн мэдж байгаа хэрэг нэг одоо нөгөө цахилгаан машин байна шүү дээ. Цахилгаан машин чинь нэг юм урдаа ногоон дугаартай болсон шүү дээ. Тэнгүүт энэ нөгөө систем нь болохоор Монголд хуучин бол нөгөө цагаан л одоо тийм цагаан хаартай гэх юм бэ тэрүүгээр програмчлагдсан. Нөгөө ногоон юутай машин ирэхээр танихгүй гацаа зогсчихдаг гэсэн юм. Тэгээд гадны систем авчгаар яадаг вэ гэхээр за энийг ингээд ногоон машин Монголд ихсээд байна. Саппорт хийгээд өгөөч гэхээр бараг хийж өгдөг байхгүй. Яагаад гэхээр Монголын нэг жижигхэн худалдааны байгууллага тэр гадны том юу. Тэгэл тоог бол саппорт хийн гэж бол байхгүй шүү дээ. Тэгэхээр тийм асуудал гараад энийг яг шийдэж өгчээсэн. Нөгөө нэг линк нь болохгүй байх шүү. За зуул наадахны чинь хардлаас юм да. За наадах чи тавьчих. Нэг хэдхэн минут л. За тэгээ энэ одоо яг нэг худалдааны газрын камер. Тэгээд тэн дээр одоо харж байгаа бол тий. Ингээ машин орж ирэхэд дугаар одоо хэсгийг нь олоод тэн дээр ямар өсөг тав байгааг. За энийг бол нэлээд нухсан. Нэлээд бас Монголын хувьд ч нөгөө одоо энэ чи яг нөгөө төрөний ярьснаар өгөгдлийн суурьтай юм систем болчихж байгаа байхгүй. Буцаагаад нөгөө орчиж тий. Энэ бас миний хийжсэн дээр авчихна. Тэгэнгүүт эн чинь өөрөө өгөгдлийн суурьтай яг хэмэл оюуны систем болчдөг. Тэгээ та таарсан бах те. Харах юм бол нэлийн ингийн ингээл машин орж ирвэл таниал гоё харуулцдаг. Нэх хэцүү юм байхгүй юм шүү. Санагдаж магадгүй. Гэхдээ ард нь юу болж ийн гэхээр энэ бол нэлийн бүдүүн одоо бүдүүвчилсэн зураг. Тэгээ ингээ харах юм бол камерын тоо хидж байж магадгүй. Хэд хэдэн модельүүд хоорондоо хоршиж ажиллана. Ядчил дугаар нь хаана байгаа. Дараа нь дугаар нь байгаа бол тэн дээр үсэг тоон яг юу гэж байгаа юм. Гэхдээ эдгээр нь хоорондоо хоршиж ажиллах хэрэгтэй. Ингээл харах юм бол бас нэлийн комплекс байгаа сте тийм. За тэгээд яг хуу энэ хүртэл ингээд яхаар өөрийнхөө бас хөгжүүлж ирж ирсэн туршлагаасаа ингээ харахаар энэ чиглэлийн аппликейшнуудыг ер нь нэг систем архитектор явуулах юм уу да. За нэг 3 ангилчж юм болох юм байна гэж бодсон. Нэг нь болохоор яг сервер сайд гэдэг. За аппликейшн бол уламжлалт юм тий. За яг ажиллаж байгаа модель нь болохоор хүчтэй серверүүд дээр байрлана. Одоо та бүхэн сонссон бах тий. Сүүлийн тренд болоод ш чат GPT ч юм уу GPT-3 тий. OpenAI гарсан DALL-E ч юм уу Stable Diffusion тий. Хэдэр чин бүр маш том модельүүд байгаа шүү дээ. Энгийн утсан дээр дийлэхгүй болохоор яг гэхээр cloud юм уу хүчтэй серверүүдээр байрлаж байгаа. Энэ бас нэлээд бүдүүн зураг шүү тий. Бүдүүвчилсэн. За тэгэнгუთ нөгөөх нь болохоор яг гэхээр client side буюу утсан дээр бүх модель нь ажиллаж байгаа загвар. Утсан дээр одоо яг гэхээр AI модельуд маань ажиллана гэсэн үг шүү дээ. За энэ дээр яг өөрхөн бас нэг жишээг үзүүлэх гэсэн. За энэ бас нэг YouTube-ийн лиг байгаамаа. Одоо яг манай түрүү хэлсэн нэг стартап бид нар нэг сард эхлүүлээ явж байгаа гэсэн тий. Тэн дээр бид нар Tube нэртэй аппликейшн хөгжүүлээ явж байгаа. Тэгээд чадвал эх оны ихээр эхний хувилбараа релиз хийхээр зорж байна. За бичлэг нь хараад. За энэ маань та харсан бах тий. За YouTube дээр шууд гарах юм болоо. Өөр юм байна мó? Шал өөр юм явуулчихлаа. Саяны YouTube гэж бичгээр гарч ирэх нь үзэж тийм үү? За энэ аппликейшнийг та харсан бах те. Энэ дээр одоо AI powered automatic queue counter гэдэг. Бид нар юу хийхийг зорьсон бэ гэхээр түрүү хэлсэн анагаахын healthcare чиглэл аппликейшн. Гэхдээ энэ дээр бид нар гар утасны камер ашиглаад хүний одоо
хоолоо хэрхэн идэж байгаа гэх юм уу тийм зажлалтыг тоолдог юм функц хөгжүүлж байгаа. Тэгээ энэгээр бол бусад ямар ч байсан за дэлхийд гэдэг байхгүй байхгүй хаа гэж найдаж байна. Энэ төрлийн аппликейшны хувьд бол яг хөө ингээ бүр чихэн дээрээ девайс зүүдэг. Эсвэл одоо юу гэх юм те дуу авианы сенсор ашиглаад хүний одоо зажилж байгааг тоолдог юм. За бид нар бол ямар ч байсан гар утсны камера одоо хоол хийж байхдаа тавьж жоохон эвгүй гэж магадгүй ч гэсэн ямар ч ингэ хөгжүүлж байгаа шаардлагатай хүмүүс бас хэрэгтэй шүү дээ. Тэгээд яг хөө манайхан би өөр бас энийг анх эхлэхэд бас мэддэггүй байсан. Одоо хүн хоолоо идэхдээ дунджаар ядаж нэг 28-аас 32 зажлах хэрэгтэй байл. Би өөр яг энэ аппликейшн ашиглаад ингэ тоолонгууд 20 хэд болоод дэдэг. Тэгмүүд энийг би мэдчихэж жоохон зажилтаа хэсэг яачих гэх юм те. Тэгээд яадаг вэ манай монголчууд ч бас мах иддэг. Гэхдээ хит зажилтгийн те. Мах идвэл бүр илүү сайн зажлах хэрэгтэй шүү дээ. За тэгээ нөгөө талаасаа яадаг вэ гэхээр за энд яг одоо яг демо юм чи нөгөө тоон харагдахгүй байх шиг тий. Нөгөө зөвлөгөө. Дээдлэлт нь тэр яг юу нь яач чи зажлалт гэдэг бол тоон нэмэгдэж байгаа шүү. За харагдахгүй байгаа тийм. За энд ингээ харах юм бол тий яг ингээ зажлж байгаа тоон real time-аар энэ тоон маань ингээ нэмэгдээд байгаа. Тэгэхээр энэ та ядаж 30 зажлалт техник хүчээр бүшилж шүү дээ тий. За ийм функц бид нар хөгжүүлээ явж байгаа. Өөр мэдээж функцуд бол байгаа. Тэгэхээр гол манай давуу тал маань бол энэ. За ингээ бид нар модель ерөнхийдөө хөгжүүлээ явж байгаа. Тэгээ энэ маань болохоор хүний заажилт нэг 0.5 секунд болохоор бүх юм утсан дээрээ real time ажиллах хэрэгтэй. Ягаад гэхээр бид нар түрүүний юм шиг ингээ те видео стриминг аваад өөр сервер рүү шидээд буцаад үр дүнгийг аавна гэж бол хийзэж амжихгүй шүү дээ. Тэгэхээр энэ маань гар утас талдаа бүгд ажиллах хэрэгтэй гэсэн. За тэгээ мэдээж гар утсан дээрээ ч тодорхой аппликейшн байж, модель нь байж болно, сервер талдаа ч бас байж болно. Яг энэ хайбрид. Гэтэ яг ихний хоёрын хувьд нь тайлбарлаж. Тэгэх юм бол эдгээр дээр ямар асуудал тулгардаг яаж шийдэх боломж өгнө гэдгийг та бүхэн бол ойлгож байгаа гэж бодож байна. За тэгээ хэмэл оюун за түрүү бас манай хонгороо маань нэлээд дэлгэрэнгүй бас ярьсан тий. За хэмэл гэдгийг бид нар ингээд модель хөгжүүлэхэд тодорхой хэмжээнд бид нар фреймворк ашигланаа. За тэнгуут биднэрт бол за сервер талдаа тий сервер сайт талдаа бол маш их арай чөлөөтэй. Бид нар ядаж фреймворк гэхэд маш олон сонголтууд байгаа. Одоо Google-ийн TensorFlow, Facebook-ийн PyTorch, Microsoft-ийн Sync гэж юм. Тэгэхээр та бүхэн энэс аль нэгийг те сонгоод аваад ашиглаад үзэхэд ер нь гэмгүй. За гэхдээ яадаг нэг асуудал үүсдэг нь юу вэ гэхээр одоо энэ олон төрлийн ингээ фреймворкууд ингээ сонгоо явахаар хоорондох compatibility гэх юм уу те хоорондоо хоршиж ажиллахаа ясдаг шаардлага гардаг. Одоо жишээлбэл юу байдیں۔ Бид нар мэдээж бас банк моделийг 0-аас нь сургаад бол явахгүй. Хаяада ингээ үгдгийг face detection, face recognition гэдэг зүйлсүүдийг бол бид нар бэлэн сургацсан моделийг хаяа аппликейшнээр ашиглах шаардлага гардаг байхгүй. Тэнгууд яадаг вэ гэхээр нэг нь PyTorch дээр бичигдсэн. Нөгөөх нь яг TensorFlow дээр байдаг. Тэнгууд энэ хоёр ч ингээд хоёр сан орж ирээд серверийн код ч ингээ хоёр сан хоорондоо бичиглэн өөр стилтэй ингээ заван болдог ч юм уу, код бейс явдаг ч юм уу те. Тэгэхээр яадаг вэ гэхээр одоо болохоор энэний нэг аврал гарч ирсэн. Onyx гэдэг нэг зүйл байна. On энэ дээр байна. Open Neural Network Exchange гэдэг. Тэгэхээр та ямар нэг модель боловсруулчаад код бейс юугаа цэвэрхэн нэг стандартаар барьж авах юм бол ямар ч нэг Onyx гэдэг зүйлийг та толгойдоор буулгаад авчаарай. Дараа нэг ашиглаад үзээрэй. Тэгэхээр одоо би яадаг вэ гэхээр сервер талтайгаа модулуудаа за энэ сангуудаа ашигласан ч гэсэн аль болох Onyx руу хувиргаад явдаг гэсэн үг. Энэ маань бас Onyx руу хувирсан форматынхаа дагуу Onyx runtime дээр бас ажиллаждаг. Тэгэхээр нэг бодлоо айгүй цэвэрхэн код бейстэй бас болчихно. Тэгээ энэ маань бас CPU дээр бас оптимизац хийх зөвлөрөө бас ашиглаж болдог. Яагаад тэгэхээр бид нар яг модель сурахтаа бол GPU ч юм уу те өндөр хүчин чадалтай CPU ашигладаг гэсэн. Яг моделөө байнга тогтмол ажилуулах дээр бол энэ үнэтэй шийдэл шүү дээ. Тэгэхээр бид нар бол байнга GPU дээр ажилуулдаг. Тэгэхээр CPU сервер дээр ажилуулад явдаг байхаа. За энэ чинь Tokyo Drift яваа. Энийх нь үзвэ. Юунаас гараад байгаа юм штэ. YouTube яваад байгаа юм шиг байна. За баг миний плейлист болоо да. Япондоос. Sorry. Миний плейлист л яг явчих шүү. За энэ гэхдээ арай биш ээ. Энэ арай биш шүү. Гэтэ арай өөр юм байна л да. За тийм байгаа. Тэгэхээр та хэд ямар ч байсан энэ төрлийн алгоритм минь тий заахам фреймворк сонгоод модельөө хөгжүүлэх юм бол Onyx гэдэг зүйлээр нь хувиргаад явбал CPU оптимизац одоо тий CPU дээр оптимизац хийх хувилбараа ашиглаад бас явчих юм боломж байгаа шүү. За яг энэ мэдээж та бүхэн нэтээ сайн өгчнөө юм байгаа. Та сонирхоод үзээрэй. Цаг байгаа юм чи алгасаа явчих. За тэгээ энэ дээр нэг бас хэлгэсэн юм яг энэ төрлийн аппликейшн хөгжүүлэнгут яадаг вэ гэхээр нэг орхигдуулцдаг юм. Одоо бас яригадаад байгаа email ops гэж яригадаад DevOps гэдэг шиг email ops гэдэг юм яригадаад байгаа. Тэрэн дээр одоо чинь анх ядчил те бид нар ямар хуу датан дээр хийсэн те нөгөө талаас манай моделийн хувилбар ямар байсан. Одоо нөгөө coding version control гэдэг шиг моделийн дата болон моделийн version control гэдэг бас төлөвлөд гарцсан. Тэгэхээр ингээ харах юм бол тэнд байж тээ баг жоохон
жижиг л байна л да. Гэтэ яг хуу DVC add data гэдэг Git-ийн интерфейс шиг те. Git add гэдэг шиг Git DVC add data-гийн гутаа нэг модель хийж гаргангуудаа тэрийгээс дахиад DVC add data ч юм Git DVC checkout ч гэдэг юм те. Ийм зүйлсийг бас хийж болохоор байгаа. Цаг гайгүй юу? За би ч одоо бүр хэдэн цаг ядарчлаа. За тэгээд энэ зүйлийг болж яг орхигдуулах гэдэг юм аа. Тэгэхээр та бүхэн бас яг модель хөгжүүлэлт юу болвол энийг аваад ашиглаад үзээрэй. Яг нь манайхны хувьд бол манайх жижиг стартап дата бол бас тийм их байхгүй. Гэхдээ ямар ч байсан ардаа датагийн пайплайн бас огсорцсон. Автоматар юу гэдэг те тренинг хийх. Тэгэхээр энийг бас жоохон орхигдуулахгүйгээр бас аваад ашиглаад яваарай гэж хэлмээр байна. За тэгээд сүүлийн хэсэг нь болохоор нөгөө client side те утсан дээр одоо яг манай төрөний гарсан демо. Утсан дээр бүх модель нь манай ажиллах хэлбэр. За ингэнгууд жоохон хомигдчихн сонголтын хувьд. Ингээ харах юм бол те cross platform гэх юм бол биднэрт за TensorFlow Lite, за PyTorch Mobile гэдэг сангууд яг нь cross platform гэх юм уу Apple, Android те аль дээр гаргахаас шалтгаалаа. За зөвхөн iOS-ийн аппликейшн хийж байгаа бол яг нь Core ML гэдэг бас сонголт байгаа. Тэгэхээр та өөрсдийн сонголтоос шалтгаалаад эдгээр сангуудаа сонгоод явж болно гэсэн. За тэгээ яг гар утсан дээр яагаад ингээ хомигдаад байгаа яагаад хэцүү юм бэ гэхээр гар утасны ресурс чинь лимитэд шүү дээ. Тэгээ гар утасныг хийж байгаа үйлдвэрлэгчээс шалтгаалаад энэ CPU гэхэд за Intel цонхолж идэл гар утсан дээр бол өчнөө янзын үйлдвэрлэгчийн чиптэй нэмэлтээр хурцгуур одоо GPU ч юм уу DSP ч гэдэг юмнууд байдаг. Тэгээ моделийн хэмжээнээс одоо юу гэдэг 100 МБ моделийг бид нар шууд гар утсан дээр ажиллуулж бол дийлэхгүй модель чиний аппликейшны чинь одоо хэмжээнд дэлбэсэр шүү дээ. Иймэрхүү асуудлууд байдаг болохоор ер нь гар утсан дээр модель ажиллуулах гэдэг бол нэлийн чаленж юм байлээ. За тэгээд яг хуу PyTorch-ийн хувьд бидэрт бас нэг боломж гэж төрөөс те PyTorch Mobile гэдэг. За тэгэнгუთ яг хуу PyTorch Mobile-ийн хувьд зүгээр энэ хэлэх гэсэн болохоор 19 онд релиз хийгдсэн. Одоо хүртэл бета хувилбар дээр байгаа. Тэгэхээр бета гэдэг чинь ирээдүйд өөрчлөгдөж магадгүй шүү дээ. Тэгэнгუთ биднэрт бол ганцхан сонголт үлдэж байгаа нь баг л одоо TensorFlow Lite. Яг бидний хувьд бол өөр мэдээж яг хуу одоо хятадын манай урт төршийн компаниуд нь бас нэлээд хүчтэй бас орж ирж байна. За яг гар утасны хувьд бол за TensorFlow Lite маань одоо баг л бидний хувьд сонголт байсан. Яг л бид бас Android, iOS аль алин дээр аппликейшн релиз хийх гэж явж байгаа. За тэгээ энд нэг ярих гэсэн юм болохоор түрүүн хэлсэн те. Гар утасны нөгөө энэ дээр ажиллахад бол бид нар limited resource дээр ажиллана те. Тэнгүүд энэ дээр ядчил бид нар оптимизац гэдэг зүйлийг хийх хэрэгтэй. Гар утасны одоо аппликейшн шууд юу гэдэг нь шууд тэр 100 МБ моделийг шууд 100 МБ-аар бид нар ашиглаж болохгүй. Ядчил гар утсан дээр ажиллахаар оптимизац хийх хэрэгтэй. Тэн дээр ядаж эхний хамгийн түгээмэл ашигладаг нь quantization хэмээх аргачлал байдаг. Тэгэхээр та бүхэн бас дараа нэг шалгаж агаад за энэ оптимизацийн аргыг ашиглаад үзээрэй. Яг гоо нөгөө neural network-тэй ийм моделийн арт юу байдаг вэ гэхээр та бүхэн харсан бах дандаа энэ бутархай тоонууд те моделийн параметр гэх юм уу те дандаа бутархай тоонууд байдаг. Гэтэл бутархай тоог бид нар одоо жишээлбэл яадаг вэ гэхээр float гэх те формат одоо type-аар илэрхийлдэг шүү дээ. Тэр чинь өөрөө 32 битээр илэрхийлэгддэг. Тэнгүүд ядчил тэрийг 16 битээр илэрхийлэх юм бол яг моделийн хэмжээ маань маш багасх нь байна. Моделийн хэмжээ багасч ингэж хурдан ажиллах нь байна те. Энэ яг жоохон шалтгаалаад хаяа accuracy жоохон ундаг юм асуудал байдаг ч гэсэн. Ядаж энэ quantization гэдэг аргыг ашиглаад оптимизац гэсэн хэлбэр гаргаарай. За тэгээ энд яг нэг харьцуулсан хүснэгт үзүүлэх гэсэн. Яг чухал юм нь юу вэ гэхээр за mobile net гэдэг нэг за загварыг одоо утсан дээр ажиллаж үзсэн жишээ байна. За тэнгуут дангаар нь ямар ч те оптимизац хийгээгүй хувилбараар нь ажиллахад 124 миллисекунд. Одоо бол манай аппликейшн яадаг вэ төрөөсөн те хүний заачлалт 0.5 секунд гэхээр бид нар бүр доор хаяж 10 FPS гэхээр 100 миллисекунд дотор манай бүх процесс явагдах хэрэгтэй болчиход байгаа. Гэтэл энэ чинь дангаараа 124 болчиход шүү дээ. За тэгэнгუთ энийг оптимизац хийхэд ядаж 64 миллисекунд бараг 2 дахин хурдан ч юм уу те. Моделийн хэмжээ анх 16 МБ байсан бол одоо оптимизац хийсний дараа яг л 4 мегабайт. Нэг өндөр чанартай зургийн хэмжээрээ буудаг ч юм уу. За тэгэхээр ийм байдаг болохоор та бүхэн ямар ч байсан саяны quantization гэдэг зүйлийг ашиглаад ядаж гар утасны аппликейшн хийж бол оптимизац хийж үзээрэй гэж хэлмээр байна. За тэгээд өнөөдрийн миний ярих яриа маань ингээд үгээр дуусчихэ. Тэгээд асуулт байвал та дараанаас нөгөө чөлөөт networking time байх те тэргээр асуугаарай. За анхаарал тань сонсон баярлалаа. За илтгэгчтэй баярлалаа. Бас хүлцэл өчий. Жохо оройтуулж асаасанд эхлүүлсэнд за дараагийн илтгэгч маань болохоор амар санаа амар баяр байна уу? Манай дараагийн илтгэгч байна уу?
Амраа. Оо тэр. Сүүлийн тэмээний ачааг үндгсэн жидэлсэн томроо жижигрээд энд бүр надад шууд цаг харууллаа шууд дарамтлж ийн эндээс. За тэгээд таад бүгдээ ядарсан баг. Миний яриа хойно сонсогдож байна уу? За. Дөрөв бас нөгөө би яг хойно суугаад юм хийгээ суудсан чинь хойно юм яриад урд юм сонсох аюу хэцүү байт юм байна. Тэгээ энэ нөгөө урдуур ирээд сонсож байгаа хүмүүс маань бас юм сонсохгүй тойгуур байгаа зарим хүмүүс нь юм сонсохгүй ч юм уу. Би бол ерөөсөө зарим яриг нь ерөөсөө юу сонсохгүй. Тэгэхээр бүгдээрээ бас нэг урдуур байгаа хүмүүсээ хүндлээд нэг ардуур ярьж байгаа хүмүүс маань бас бид өөрөө бас жоохон ярьж уучлаарай. Тэгтээ нөгөө манай бос маань ч гэсэн урдуур байгаа хүмүүсээ хүндлээд бас үлдэгчнэрийн яриг сонсоосоо гэж хүсэж байна. Тэгээ намайг амруу иргэдэг. За би болохоор технологийн салбарт сүүлийн 14 15 жил ажиллаж байгаа. За бакалавр, магистр хоёроо хуулийн компьютер сайенсаар Америкийн нэгдсэн улсад хийгээд тэгээд зарим ажиллаж исэн компаниудаас нь та сонсч исэн байж магадгүй Amazon, Apple, Twitter одоо Elon Musk Twitter хоёр бол ерөөсөө ингээд дэлхийг баг өдрө болгон мэдээгээр шоугуулж байна. Би бас Twitter-т ажиллаад амжицсан. Гэхдээ Elon Musk Twitter-ыг авахаас өмнө одоо болохоор Hopper гэдэг компани travel fintech буюу онгоц зочдод машин түрээс гэдэг энэ нөгөө компаниудын одоо худалдаа авалт хийдэг. Тэгээд тэр худалдан авалт хийх процессд нь ийм нөгөө финтехийн бүтээгдэхүүнүүд зардаг буюу даатгал зардаг. Хүн ингээд нислэг худалдаад авлаа гэж бод билет одоо онлайнаар худалдаад авлаа гэж бодоход тухайн хүн билетээ ингээд цуцлах болов те тэр худалдаж авсан билетнийх нь одоо мөнгөний 100% нь буцааж өгөх 80% нь буцааж өгөх гэдэг ч юм уу. Тэр нөгөө хүний жоох юм айдас эрсдэлтээр ингэж үндэслээд ийм санхүүгийн бүтээгдэхүүнүүд болгож бий болгоод зардаг. Тим компани ажилладаг. Энэ компани болохоор Канадаас үүсгэн байгуулалттай. Гэхдээ Америкт салбартай. Одоо тэгтээ бүх ерөн орнууд төвүүдэд үйл ажиллагаа явуулж байгаа. Тим компани байгаа. Тэнд цаанаас ажиллаад Монголоос бас ажиллаад байж байгаа. Хажуугаар нь болохоор Zaya гэдэг танилцах аппликейшн өөрөө хөгжүүлээд бас явж байгаа. Хоёр найзтайгаа тим хүн байна. Тэгээд миний өнөөдрийн ярих байгаа сүүлчийн сэдв болохоор хэмэл оюунтай бас холбогдож ярьж байгаа. Тэгээд энэ хэмэл оюун дээр болохоор илүү нөгөө Hopper гэдэг компанид яг одоо тэр чинь сар болгон аягүй олон сая хэрэглэгч 6-9 сая хэрэглэгч идэвхтэй хэрэгжилж идэг. За 3.7 тэрбум доллараар үнэлэгдэж байгаа unicorn буюу одоо нэг тэрбумаас дээш долларт үнэлэгдэх компани байгаа. Тэгэхээр тэндээс олж авсан туршлагаасаа бас хуваалцал зүгээр юм болов гэд бодит кейс бодит жишээн дээр яриага бэлдсэн байгаа. Гэхдээ дөрөв нөгөө 2-3 илтгэгч нар ингээд энд хэдэн оюутнууд байна гэдгээр баг 60-70% нь оюутнууд байх шиг байна. Энд яригдж байгаа, хэлэгч байгаа үгнүүд ойлголтууд бас айгүй шинэ байж магадгүй. Тэгэхээр би аль болох нөгөө нэг нарийн ширийн бүр нөгөө нэг хүнд юм руугаа орохгүй аль болох наагур нь ингэж ороод тэгээд энэ яриаг дуусгаад магадгүй та бүхний эндээс авч үлдээсэй гэж бодож байгаа нэг зүйл нь болохоор ер нь энэ Google гэдэг бол айгүй том үүлэн тооцоолын одоо шийдлүүдийг бий болгодог том дэлгүүр байна гэж бодсоч. Та нар дэлгүүрээс ороод хүсэн баргаа худалдаж авдаг. За байшин барилгын одоо 100 айл руу хэдүүлээд чинь ороход ингээл юу аав ханны обоо аав тэ эсвэл галтгооны одоо юу аав хэрэгслав гэнэ гэртээ очиод та нар ингээд нэг мухсардаг та. За ингээд гэрээ тогтчулч эсвэл нэг юм байшин барилгаа барьчих гэдэг ч юм уу. Тэгэхээр Google Cloud-ыг бол нэг team том дэлгүүр гэж бодоод тэр дотор юу олон төрлийн шийдлүүд байгаа. Тэр шийдлүүдийг оюутан байна уу, ажил дээр гарсан хүн байна уу, хэн ч гэсэн сонгоод аваад тэдний хооронд нь угсраад та нар хүссэн бүтээгдэхүүн хийж болдог. Энэ дотор нь хиймэл оюунтай холбоотой нэг юм хэсгийг хэрвээ хийвэл та нар юу хийж болох юм бэ? Тэр нь бодит амьдрал дээр яаж бод юм бэ гэдэг зүйлийг ойлгож аваасаа гэж хүсэж байгаа. Тэгэхээр бүр амар одоо модель хөгжүүлээд хэдүүлээ шууд ингээд явъя гэх юм бол бас цаг хүрэхгүй байх. Нэгдүгээрт, хоёрдугаарт бас хүмүүс айгуу одоо энэ ойлголтуудыг бас сайн сураагүй, судлаагүй байгаа бол хитрхи нөгөө мэдгүй нэр томьёонууд ороо таадыг бас залхаач болоо гэж бодож байна. Хаашаа юу шиг вэ? За эндээс
машин learning буюу одоо химэл одоо машин сургалт гэж байгаа те химэл оюуны нэг хэсэг. Тэгээд дотор болохоор модельлүүд гэж бол байдаг. Тэ машин learning модельлүүд гэдэг бол ерөнхийдөө тарих гэж бол ойлгодог. Тэр тарих одоо ямар нэг юм сайн шийдвэр гаргах ёстой. Тэр сайн шийдвэр нь өөр нэг хүний одоо бодит бидний шиг хүмүүсийн гаргаж байгаа шийдвэрт нөлөөлөх ёстой. Тэр нөлөөлөл нь буцаад энэ одоо модельийг хөгжүүлж байгаа компаниуд байна, хувь хүмүүс нь оюутнууд байна. Тэднэрт буцаагаад юм ашиг буюу өгөөж орлого тэ ямар нэг байдлаар үнцэн нэмж авах ёстой. Тэгэхээр модель гэдэг зүйл бол тарих юм байна. Энэ тарих юугаар хөгжих ёстой гэхээр магадгүй бид нарт амьдралтай бол бидний тарихнууд одоо уурга хөгжил, витамин тэ юу гэдэг ингээл янз янзын зүйлээр унтах, нойроо авах, стресс баг гэл янз янзын зүйлсээр хөгждөг бол машин сургалт дээр бол энэ модельүүд бол ингээ програмчлаар болон юм датаны өгдлүүд дээр ингэж сургаад хариунуудыг ингэдэн тэгдэн гэж байгаа. Дараа нь за ингэчүүл яах вэ гэдэг ингээ шалгадаг буюу жоохон хүүхдэд нэг юм зааж байгаа нөгөөдг нь ингээ улам сайжраад яваад тахаар нэг зүйл болдог. За тэгэнгүүт яг энэ нэг өгдлүүд өгөөд байна шүү дээ. Энэ нэг одоо бид нар нэг жоохон хүүхдэд ингээ юм заагаад байна та. Нэг юм харуулчаал энэ юу вэ гэлдэг юм ямар өнгө вэ гэлдэг улаан гээл. За энэ ямар өнгө вэ гэдэг бол ногоон гээл. Тэгвэл улаан, ногоон гэж хэлж байгаа үгнүүд маань юу вэ гэхээр өнгөний дотор ингээд улаан ногоон цэнхэргээд ингээд ингэнгүүт эднэрийг нийлүүлээд бид нэр machine learning одоо дотор features гэж нэрлэж байгаа. Энэ features гэдэг техникийн үг нь тэгэхээр нөгөө миний ярих байгаа сэдв болохоор features гэдэг зүйлтэй холбоотой. Яг энэ features гэдэг зүйлийг юунд хэрэгжилж болдгийг, бодит амьдрал дээр яаж хэрэгжилж болдгийг. За тэгээд энэ хэрэглэнээс үүдэлтэй ямар асуудлууд гарч ирдэг. Тэр асуудлуудыг Google Cloud-ийн одоо Google үүлэн тооцооллын системд одоо бидний яг амьдрал дээр хэрэгжилж байгаа шийдэл одоо яаж шийдэж энэ асуудлыг шийдсэн бэ? Ямар асуудал тулгараад тэгээд ямар шин шийдэл рүү хүрэж байгаа гэдэг тэр дараалалаар ярина. За тэгэхээр сая фичер гэж ерөнхийдөө хэлсэн. Тэгэхээр энийг шууд алгасаад явчих. За энэ дээр нэг жишээ би зүгээр нэг слайдаа 2-3 хоног өн бэлдсэн. Тэгээд та нар энийг харахгүй байж магадгүй. Би сая нөгөө фичер гэж ярьлаа шүү дээ, нэг юм өгдлүүд байдаг. Тэгээд гол зорилго нь нөгөө тархин ухаантай болоод тархин сүүлдээ нэг юм магадлалуудыг гаргадаг. Ингэчгийн юм шиг байна. Тэгчгийн юм шиг байна. Ер нь баг ингэчэндээ гэл нэг тэгдэг. Тэгэхээр тэр тархин хэр ухаантай болох вэ гэдгийг бол нөгөө янз янзын accuracy буюу одоо 100% эсгэлээд ингээ хэмжээ авдаг та. За энэ 50% ингээ хэлж чинь. Энэ модель бас үнэм яа тест сайхан нөгөө цэжээрээ яана гэдэг лээ. Панг өрнө гэдэг юу лээ нэг тэгж хэлдэг та. Тэгэхээр энэ тейбл дээр юу байна гэхээр хамгийн ихний баг нь энэ нэг юм хүснэгт байгаа. Хамгийн ихний баг нь улирал. За улирал түр нэг өнгө ярьсан ш та. Тэгэхээр улирал гэдэг нэг фичергээ бодчих. Хоёр дахь багнан дээр нь өдрийн тоо. Гурав дахь багнан дээр нь жагсагчдад одоо юм жагсаал цуглаанд оролцож байгаа хүмүүсийн тоо. Дөрөв дахь багнан нь энэ жагсагчдын шаардж байгаа шаардлага. Тав дахь багнан нь болохоор за үүнээс болоод нөгөө нэг тархин одоо ингээд магадлал гарах гэдэг юм л та. Ямар нэг байдлаар одоо ингээд засгийн газар огцорхоо гэдэг ч юм уу та. Би нэг ихлээд нөгөө нэг юм амар зүгээр нэг мөнгө гэж ингэж жагаад илүү нөгөө нэг одоо өнөөдөр бид нарт яг нийгэмд үнэхээр тулгарч байгаа асуудал байна те. Тэгэхээр тэрнтэй зүгээр уялдаад ямар нэг байдлаар бас ингэж нөгөө технологийн хоёроос нийлж болох учраас бид нэр илүү хүлээж авах болов гэдэг юм жишээ хэрэгэлсэн шүү. Тэрнээс ямар нэг нөгөө болж байгаа одоо жигсаал цуглаантай бол ямар нэг шууд холбоогүй. Тэгмүүд одоо чинь ингэж хамгийн ихнийхэн за өвөл одоо ингээ хоош мөрөөр явчихсан. Өвлийн улиралд нэг өдөр жигсаал болоо тэр жигсаалд 500 хүн оролцоод тэр хүмүүсийн одоо ямар нэг шаардж байгаа шаардлага нь байдаг ч юм уу та байлаа гэж бодоход магадгүй нөгөө нэг засгийн газар огцорж байгаа магадлал 100% гэд бид нар үздсэн байлаа гэж бодъё. Яа гэвэл энэ манай нэг нь болцсон одоо ямар нэг нөгөө тавч одоо юутай асуудлаас болоод ч юм уу та. Тэгмүүд хоёр дахь фичерүүд нь юу вэ гэхээр за тэгвэл хаврын улиралд 2 өдөр дараалж гисэн жигсаал нийт 2000 хүн оролцсон. Бид нар зүгээр дурын тоонууд ч би бол яг тоолоогүй. 2000 одоо хүн оролцсон. За жигсаалын шаардлага нь ажиллаа хийгээд шаардлага байсан байлаа гэж бодъё. Тэгсэн чинь одоо ямар нэг байдлаар огцрох ч юм уу тийм магадлал хэд байсан гэсэн чинь 80% таа байсан гэдэг. Зүгээр ингээд бид нар юм өгдлүүдийг бэлдээд нөгөө features гэдэг зүйлээ ингээд бэлдээд өгöd гэсэн. За энэ дээр feature гэдэг нь юу юм бэ гэхээр одоо яг энэ дээр байгаа шиг өвөл, хавар, өвөл эсвэл нэг өдөр, 2 өдөр нөгөө жигсагчдын тоо буюу 500, 2000 гэдэг юм нөгөө feature-үүд өгдлүүд бэлдэж өгöd юм гэсэн. За нөгөө тархин яаж юм нэхээр явж за яг нөгөө нэг одоо ямар нэг огцрох үр дүн гарах юм уу гэдэг нэг магадлалаар хилээд байна гэсэн. Тэгэхээр бид нар өнгөрсөн 30 жил ч юм одоо хэдэн жил ч ингэж гаргаж жагаад дараа хавар ч юм уу ямар нэг байдлаар дахиад юм жигсаал цуглаан боллоо гэж ботод
нөгөө тархин өнгөрсөн энэ фичрүүд дээр суралцсан тархичин шууд ажиллангуудаа за ер нь энэ баг ингээд иймэрхүү үр дүн гарах магадaltaй байна гэд гаргаж чаддаг болно л гэсэн үг. Тэгэхээр энэ фичер гэдэг бол нөгөө нэг тархины хамгийн гол нөгөө нэг суралцах болон мөн юм таамаглал гаргах гол нөгөө дата нь буюу мэдээлэл нь болоод байна гэсэн үг. За тэгэнгүүт эндээс үндэслээд одоо энэ фичер гэдэг юм. За тэгвэл энэ өвлийн би сая хэлсэнтэй 2000 гэдэг би тоолоогүй. 2000 гэдэг дата гэдэг бол хаанаас авах юм? Өвөл гэдэг тэр датаг нь хаанаас авах юм? Тэр шаардлага байсан датаг нь хаанаас авах юм гэдэг нь хэвлэл мэдээлэл одоо сошиал медиа гэл ингээл яг тэнд ингээд оролцож исэн хүмүүс гэл ингээл мэдээллийн асар их олон их сурвалжууд байгаа те. Тэр датанууд нь зарим нь шууд одоо ингээд мэдээлэлээр явагддаг, зарим нь хэвлэл мэдээллийн сайтууд дээр ингээд тавигддаг, зарим нь хүмүүсийн пост дээр тавигддаг болоо гэж байна. Тэгвэл энэ датанууд ч амар өөр юм янзын байрлал байгаа. Эндээс ингэж бид нэр өөр их сурвалжаас авах болж байгаа. Тэгжиж яг энэ 4-5 төрлийн фичер гэдэг юмыг цуглуулж иж манай нөгөө тарих маань айгүй сайн ажиллах гээд байна гэдэг үр дүн гарах хэрэгтэй болно гингүүд энэ фичер гэдэг зүйлийг хаанаас авах вэ гэдэг ажлыг хийдэг хүмүүсийг фичер инженер одоо машин learning инженер дотор фичер инженеринг гэдэг одоо нэг тийм ажлын төрөл гараад ирчихэж байгаа гэсэн үг. Data scientist-ууд энийг хийдэг, data analyst-ууд айгүй хийдэг гэсэн үг. Нийт 2000 төрлийн фичер байлаа гэхэд тэр 2000-уулаа байж байгаа тохиолдолд нөгөө тархин бас буруу ажиллах гэдэг тохиолдол байдаг гэдээ ойлгочих болно. Тэр зэрэг цөөлөх эсвэл тэр 2000 дотроос нөгөө нэг одоо сэлгэмэл гүйлгэмэл гэдэг шиг те яг хэдийн ингэж авч иж одоо хитэн нөгөө нэг комбинацийг авч иж тэр нь хамгийн өндөр магадaltaй юу гаргадаг вэ гэдгийг сургана л гэсэн үг болчихж байгаа. Тэр фичер инженер ингэж бол тэрийг хэлээ явчихж байна гэсэн үг. За тэгэнгүүт нөгөө бидний хувьд болохоор одоо нөгөө нэг буцаад booking буюу travel app нэг одоо билет худалдаж авдаг жишээр үргээд орё гэсэн үг болж байгаа. За бүгдээрээ ингээд одоо онгоцны билет онлайнаар худалдаж авч ирсэн бол бид нар эхлээд нөгөө хаанаас хаашаа нисгэж байгаа гэдэг хаанаас гэдэг нэг дата оруулдаг те золон Чингис хаан онгоцны буудлаас UBN гэдэг код оруулждаг. Хааж байгаа юм бэ гэдэг юм бол Инчон руу мэдгүй Солонгос руу игээд ICN гэдэг код нь оруулждаг. Эдгээр чинь нөгөө фичрүүд ингээд өгөөд гэсэн болж байгаа шүү дээ. Хизээ явахын, хизээ буцаж ирэхин, хідэн хүн нисхийн, хүүхдтэй мө хүүхдгүй мө ачаа байгаа мөгүй югээд энэ болгон мэдээллүүдийг ингээд оруулаад байнгут цаана нь энэ фичрүүдийг цуглуулад тэгэнгүүт энэ дээрээс үндэслээд за нам руу ир гэдэг нөхөр ер нь энэ билетээ худалдаж авчаад дараа нь цуцлах магадaltaй юм уугүй юм уу гэдэг дээр үндэслээд нөгөө нислэгийн билет борлуулж байгаа компани ч надад бүтээгдэхүүн санал болгож болно. Энэ нам руу ир гэдэг хүн чинь билетээ цуцлах ер нь магадлал айгүй бага байдаг штэ гэд харчих юм бол надад юу яаж болох вэ гэхээр чи нэг $20 нэмээд төлчих юм бол дараа нь билетээ цуцлах юм бол бүх мөнгөө буцаагаад авъя штэ гэдэг одоо миний нэг юм жоохон айцсан дээр тоглоод шууд надад бүтээгдэхүүн санал болгоод эхэлчихсэн. Тэгвэл би бодож байгаа байхгүй. За Улаанбаатараас өөр рүү нисэх хүн юу гэдэг нэг $500 билет худалдаад авчлаа. Тэгсэн чинь $20 төлөөд надад амьдрал дээр юу ч болж болно шүү дээ. Урагшаа нис рүү явж агаад машиныхын дуг нь хаардаг ч юм уу яадаг ч. Тэрнээс болоод би нислэгэндээ амжиж сууж чадахгүй бол миний билетийг 100% би нөгөө $500 буцаага авчих юм байна. Тэхийн тулд би $20 төлж байгаа гингуудаа би шууд заа $20 төлчих гээд төлчлөө гэж бодъё. Яг энэ моментод яаж байгаа гэхээр нөгөө компани хожиж байгаа. Тийм үү? Яагаад гэвэл амруу ир гэдэг хүн угаасаа билет цуцлах магадлал нь айгүй бага байдаг учраас. Тэгмэд яг би худалдаж авсан одоо моментоос эхлээд нөгөө нэг тодорхой хугацаанд дотор мэдээж тэр хийж өгч чинь нөгөө компани амруу ир хоёр хоорондоо хин нь яг одоо ашигтай байх вэ гэдэг хугацаанд хоологдоод явчихна. 30 хоног дотор гэдэг чинь би билетээ цуцлахгүй бол компани миний $20-ыг ашиг болгоод шууд агаад үлдчихэж байгаа л гэсэн үг болж байгаа. Тэгэхээр нөгөө амруу ир гэдэг хүн магадгүй гэсэн чинь билет цуцлах эрсдэл нь айгүй өндөр өнгөрсөн түүхийг харсан чинь ерөөс ингээл цуцлаад байдаг. Гэсэн чинь Улаанбаатараас Солонгос руу явах дээр л цуцлаад байдаг байсан байж болно шүү дээ. Улаанбаатараас Токио руу явхад ерөөсөө цуцлалдаггүй байсан ч юм уу та. Тэгэх юм бол миний хайлт Улаанбаатар Сөүл гэсэн үед билетээ цуцлах магадлал нь өндөр юм байна гэдэг нөгөө тархины ажиллагууд гарах юм бол надад магадгүй арай өндөр санал болгоно. Та $100 төлчөөд билетээ цуцлах юм бол таны нөгөө төлсөн $500 чинь бид нар буцаагаад өгч болно гэдэг чинь. Билетээ цуцлах магадлал багтаа хүнд арай бага үн санал болгоно гэдэг чинь. Ингээд ийм тоглолтууд хийгээд яваад байдаг гэсэн үг болж байна. Тэгэхээр энэ болгоны цаана нөгөө фичер гэдэг юм чинь яваад байгаа. Нөгөө тархиа хөгжүүлж байна. Тэгж жижиг финтехийн бүтээгдэхүүн бий болоод байна гэсэн үг болж байгаа. За тэгэнгүүт энэ дээр ингээд сая ингээд хэлсэн шиг та Улаанбаатараас Сөүл рүү нэг одоо зорчигч одоо one way буюу ингээд буцаж ирэхгүйгээр явхад нийт одоо төлөгч байгаа билетнийх нь үний 15% тэнцвүүц үнийг санал болгочихё.
тэр хүн 15% тэнцэх үнээр ингээд төлчих юм бол дараа нь тэр хүн билетээ цуцлуул билетийн мөнгөний буцаагаад өгчөө гэдэг ийм тоглолтууд яваад байна гэсэн үг. Тэгэхээр нөгөө нэг сонгодог одоо захиалгын системүүд бол та мөнгөө өглөө би билетээ өглөө тэгэл дуслаа баярлалаа сайн аваа гэдэг өчтдөг. Одоо энэ нөгөө сонгодог модельээр цаашаа бизнесүүд явахгүй болоод байгааг ойлгож байгаа учраас даатгалын системүүдтэй та одоо ингээд энэ машиныг одоо түрээсэлчээд 7 хоног дотор ч ямар нэг осол аваар гарвал та одоо яг $40 төлчвөл бид нар таны осол аваарыг 100% бид нар даана гэдэг ч юм уу. Ийм төрлийн бүтээгдэхүүнүүдийг ингээд шахажиж одоо компаниуд айгүй өрсөлдөөнтэй бусад компаниудаас ялгарх нь болоод байгаа. Тэрнээс биш зүгээр билет өгөө зардаг компаниуд бол ерөнхийдөө яг адилхан ийм нөгөө том тогоон дотор өрсөлдөд байгаа учраас зах зээлийн хэмжээнд байгаа багасчдаг. Тэгэхээр хооронд нь ялгарл болгож бий болгож байгаа зүйл нь бол яг энэ хиймэл овын дээр суурилсан энэ фичер гэдэг мэдээллүүдээр үндэслээд тархиа хөгжүүлээд тэр тархин нэг юм тоо гаргадаг эсвэл юм магадлал гарангуй тэрнээс нь үндэслээд буцаага санал болгодог ийм тойргийг л үүсгэж байгаа гэсэн үг болж байгаа. Тэгэнгүүт за энэ датанууд нөгөө өнгө эсвэл одоо саяны Улаанбаатар гэдэг нөгөө нэг эхлэлийн цэг, Сөүл гэдэг одоо очих төгсгөлийн цэг, нэг одоо насанд хүрсэн хүн ч гэдэм үү те хүүхдтэй хүүхдгүү ачаатай ачаагүй энэ мэдээллүүдийг тэгвэл хаана хадгалах юм бэ гэдэг асуудал гараад ирчихэж байгаа гэсэн үг. Бид нэр шууд автоматар тэгвэл зүгээр өгөгдлийн бааз database дотор хадгалж хэлдэг гэж бодож болно те. Тэгэнгүүт database дотор хадгалж мэдээж болно. Нөгөө машин learning эхлээд явж байхад бол тэрнээс үндэслэл нөгөө data scientist-ууд, analyst-ууд ч ингээл тэндээс ухаал хэлж байгаа. Гэтэл энэ зүйл чинь өөрөө асар олон сая хүмүүст ингээд хүрээд нэг компани дотор асар олон төрлийн бүтээгдэхүүн хөгжүүлэлт хийж байгаа нөгөө машин learning инженерүүд, хөгжүүлэгч нар ингээд ороод ирэнгүүт баг болгон өөрөө яг энэ датануудыг өөрсдийн гэсэн бааз дотор ингээд хүссэн table үүсгээл ингээд хадгалаад иж болохгүй болчихж байгаа гэсэн үг. Тэгэхээр дундын нэг юм байрлалтай баг болгон тэрнээс нь шууд ингээ хандаж болдог. Шинээр ингээл хүмүүс ингээ цахиалга хийгээд байх болгонд тэр нь ингээ шууд сэлгэгдэж идэг. Ингээд иймэрхүү шаардлагууд ороод ирчингууд одоо энэ feature store гэдэг ийм зүйл гарч ирж байгаа гэсэн болж байгаа. За тэгээ нөгөө нэг юм түрүүн тренинг хийнэ гэдгсэн одоо ингээд нөгөө жоохон хүүхдэд бид нар ингээ юм заагаад сургаал ингээл өдөр болгон хичээлийн заагаал за энэ улаан шүү, энэ цагаан шүү, энэ юу шүү гэл ингээл ангууд нөгөө хүүхд чинь ингээд трейн хийгдээд байгаа буюу ингээ бэлтгэдэг гэсэн үг шүү дээ. Моделийг ч гэсэн бас тэгж бэлтгэдэг. Тэгэхээр тэр бэлтгэлийг хийхийн тулд нөгөө фичер буюу тэр датаг чинь бас ингээд өгж явах хэрэгтэй болдог. Тэгэхээр тэрийг бас яаж хийх юм бэ гэдэг асуудал гараад орчдөг гэсэн үг. За тэгэнгүүт одоо хэдүүлээ ерөнхийдөө нэг юм domain business одоо шаардлага ч гэдэм үү салбарын шаардлага болгоч. Тэгэнгүүт одоо нөгөө Google Cloud дээр яаж орж авах вэ? Google Cloud амар том дэлгүүр гэдүүл ойлгоцсон шүү дээ. Ороод хүссэн юм нөгөө одоо багж хэрэгсэл авч олдог. Тэрний нэг багж хэрэгсэл буюу энэ хэмэл логин дээр тулгуурладаг та нарт санал болгодог багж хэрэгсэл нь энэ Vertex AI Feature Store гэдэг ийм багж хэрэгсэл байгаа гэж бодсоо. Энэ яадаг вэ гэхээр бидний саяны тэр нөө feature гэдэг датануудыг хадгалахад зориулсан л ерөөсөө тийм шийдлгээ бодсоо. Хадгалж хурдан хадгалдаг, хурдан буцаагаад тэрийг авч хэрглэж болдог тийм л зүйлгээ бодсоо. За энийг уусаа харахгүй байх, энийг ч гэсэн харахгүй байх. Тэгтээ яг хоо Feature Store гэдэг дээр болохоор би нөгөө нэг сайн ингээл өнгө гэл ингээл хэлэнгууд бид нар нөгөө шинэ технологийн сураад явангууд Google Cloud-ийн Feature Store гэдэг зүйл нь болохоор бидний сайн хэлсэн би нөгөө түрүү ингээд зүгээр айгу механикээр хэлчихэж байгаа. За энэ багна гэд энэ мөр гэд та. Тэгвэл энэ хүснэгт гэдэг ч юм уу гэд. Тэгэнгүүт тухайн нөгөө технологиор ингээд нутагшаад ирэнгүүт арай өөрөөр мэрэгжлийн хэллэгээр хэлээ явчихдаг. Тэгвэл одоо энэ дээр чинь юу гэж нэг багныг жишээлбэл entity type гэдэг гэж байгаа. Entity type. За тэгээд яг энэ нөгөө нэг мөр болгоны яг нэг тухайн одоо нөгөө нүхэнд байгаа сел байгааг нь entity гэж байгаа ч юм уу гэдэг иймэрхүү өөр нэршилтэй бол байдаг. За энийг ч бас хойно байгаа хүмүүс энийг харахгүй байгаа тийм би баг шууд нөгөө харахгүй байгаа тийм тэ харахгүй тийм энийг шууд баг алгасч. Энэ дээр яг би зүгээр товчхондоо ингээд тайлбарлацаад энэ юу лазерас тийм үү? Энэ ингүүл харж байна уу? Энэ ерөнхийдөө зүгээр ийм л юм байна. За энэ гар утас байна. Ингээд интернетээр дамжин энэ ингээд одоо Google Cloud бид нар одоо ингээд Google Cloud дээр систем угсарч байгаа диаграм гэсэн үг. Энэ дээр нэг юм нийт орж ирж байгаа урсгалуудыг барьж аавна, хуваарлна. Энэ хуваарлтууд дээр манай нөгөө нэг билетийн одоо бичдэг кассын систем ч юм уу гэж бодсоч та. Ер нь билет байна уу хэд үед юм бэ гэдэг зүйлийг. За нэг юм өгөгдлийн баазтай ажилдаг. Тэгэнгүүт энэ дээр нөгөө нэг хүн билетээ цуцлах магадaltaй мгүй гэдэг зүйлийг ядаг нөгөө юу нь байна. Сервис нь байна. Энэ нөгөө тархин байна. Ингээд тархитайгаа ажилдаг.
Төрний нөгөө өнгө гэдэг зүйлээ одоо энэ ингээ хадгалцдаг л гэсэн үг болж байгаа. Ийм систем ингээд бид нэр хийцэн. Тэгээд ингээ ажиллаж исэн чинь дараа нь биднэрт ямар асуудал тулгарсан бэ гэсэн чинь наад чи аяг удаан байна хангалтгүй. Бид нар одоо бүр ингээд хэрэглэгч нэг дэлгэцээс дараагийн дэлгэц рүү солиход бид нар шууд өмнөх дэлгэцэн дээр юу сонгосон бэ гэдгийг нь мэдээд нөгөө тархиа ажилуулад шууд юм нөгөө нэг баг одоо near real time гэдэг шиг бодит хугацаанд ингэж prediction хийдэг одоо нөгөө юу гаргадаг таамаглал гаргадаг тийм хөгжүүлмээр нэг шаардлага ороод ирсэн. Гэсэн чинь нөгөө нэг Google Cloud-ын шаардлага нь ерөөс ингээд хангахгүй болчихж байгаа. Яг бол бид нар тэр ингээд өнгөрсөн 24 цагт хитэн юм хийсэн байна. Тэгээ ямархуу юм авсан байна. Хитэн одоо билетээ цуцлсан байна гэдэг ч юм уу. Тиймэрхүү зүйл болсон чинь 50 миллисекунд гэдэг бол бүр айгүй бага. Хүний дундаж нүд бол ингээд нэг 13 миллисекунд 20-оос доош ер нь ингээд ороод ирэхээр хүн бол ерөөс хүний нүд ингээд хараад ингээд энэ өөрчлөлт байна гэж ингээд танихад айгүй хэцүү болчдөг. Тэгвэл 50 миллисекунд гэдэг бол тэрнээс нэг жоохон их гэдэг юм гот амар хурдан гэсэн 2 дэлгэцэнгээс солих оронд л ерөөсөө шууд яаж ах хэвээр болчихж байгаа. Тэгвэл бид нар ингээд янз янзын сонголтуудтай тулгарч байгаа буюу Google Cloud дотор л яваад байгаа шүү дээ. За тэгвэл Google Cloud дотор юу ажиллах вэ гэж сонголт. За мэдээж эхлээд бол Vertex AI гэдэг сонголт байна. Дараа нь бид нэр энэ Feast Dev гэдэг сонголтыг бас харж үзэж байгаа. Энэ Feast Dev гэдэг бас таад ингээд Feast Dev гэдэг орох юм бол бас яг feature store near real time feature гэдэг ийм зүйлийг бол гаргаж өгч байгаа юм сонголт байгаа. Тэгээ бид нар ингээд харьцуулаад яваад байгаа. Эндээс зүгээр та товчхондоо хэлэхэд та нар технологийн ингээд сонгох сонголтууд аягүй тулгаар Google руу яваад ирсэн чинь юу энэ ч 500 юм өөр янз юм байна шүү дээ. Бид нар юуг сонгох юм бэ? Би оюутантай ингээд аль нь ч мэдэхгүй юу сонгох юм бэ гэдэг тэгэнгүүт тэн зүгээр ингээд хамгийн одоо юу хэрэгцээтэй юм чинь та нар яг юу шийдэх гээд байгаа ямар одоо асуудал шийдэх гээд байгаа гэдгээс чинь хамаарат сонголтоо ингэж хийх шаардлагатай болдог. Бидний хувьд Scala гэдэг программын хэл дээр ингээд манай технологи явж идэг. Тэнгүүд Feast Dev гэдэг юу болохоор өөрөө шууд уул нь шийдэл амар гоё байгаад идэг, шөөс гойжуулаад байдаг. Гэхдээ зөвхөн Python гэдэг программын хэл дээр илүү нөгөө нэг юм сангуудаа гаргаад өгсөн хөгжүүлдэг анхаардаг учраас Scala болохоор өөрөө нэг Java-гийн төрлийн байдаг. Тэнгүүд тэн дээр юм бета гэдэг дөнгөж юм туршилтын хөлбөр яваад байгаа бид нар шууд хитчнээ гоё сонголт ч гэсэн бид нар алгасаас аргагүй болж байгаа. Чинь тийм сонголт хийх юу болж байгаа. За тэгээд явж Google Cloud-ын бас нэг Memory Store гэдэг ийм фичер рүү орж байгаа. Одоо сервис нөгөө нэг багц хэрэгсэл рүү орчиж байгаа. Redis гэж хэрэг сонсч байсан бол Redis гэдэг бол нөгөө санахын дотор явдаг, амар хурдан хадгалдаг мэдээллийг хурдан буцаагаад уншиж болдог. Ийм хурдан мэдээллийг хооронд ингэж тарааж болдог. Тим систем байдаг байхгүй Redis гэдэг. Тэгвэл Google Cloud дотроо энэ дээр суурилуулсан ийм шийдлийг гаргаад өгсөн гэсэн үг болж. Тэгээд бид нэр энийг судалсан. Тэгээд энэ болохоор яг бидний нөгөө нэг шаардлагатай 50 миллисекунд гэдэг хугацаанд дотор бол шаардлагыг хангаж ирсэн. Одоо бид нэр ингээд өнөөдөр энийг харангууд шинэ ингээд архитектураа ингээд хийчихэж байгаа. Тэгэнгүүт нөгөө нэг одоо өнгө одоо юу гэдэг те нөгөө за Улаанбаатараас нэг хүн Сөүл рүү явах чинь амар хоёр гэдэг хүн юм байна. Ганцаараа явах гэж байгаа юм байна. 12 сарын 30-нд явах гэж байгаа юм байна гэд next гэд дарсан чинь шууд нөгөөдөг чинь 6 миллисекунд дотор замар хоёр гэдэг хүн бол угаасаа ингээд нөгөө билетээ цуслах магадлал нь бага учраас ийм бүтээгдэхүүн санал болгох чагаад дараагийн дэлгэцэн дээр шууд нөгөө бодит хугацаанд дотор ажиллаад үр дүн харуулж ийн гэсэн үг болчихж байгаа. Тэгэхээр бид нар бол тийм зүйлийг ингээд хийж чадсан. Энэ дээр одоо нөгөө яг тэр юун дээр миллисекунд гэдэг энэ дээр байна. Ингээд 4 миллисекунд дотор бол ингээд энэ бол яг ингээд бодит дата байж байгаа бидний хэмжилсэн. Тэгэхээр энэ нь өмнө нь бол нэг 200-300 миллисекунд байсан ч юм уу. Бүр заримдаа ингээд хэдэн минутаар ингэж үргэлжлэдэг байсан бол 4 миллисекунд болоод ингээд багасч байгаа гэсэн болж байгаа. За Redis гэдэг зүйл дээр бол ингээд цаг өрөхгүй одоогоос цаг нь дууссан байна. Тэгээ хамгийн сүүлд нь яг хоо бид нар энэ нөгөө шинэ юугаа бас нөгөө Google-ээс гаргасан open source болгоцсон gRPC гэдэг сервис хөгжүүлэлтээр хийсэн. Тэгээ gRPC та нар ингээд REST гэж сонсон, Yonda gRPC гэж сонсон ингээд бас янз янз юм нөгөө үг хэллэгүүд протоколоо сонсох байх. Тэгэхээр gRPC гэдэг сервис бол бас нэг юм төрлийн протокол. Буюу нэг хоёр юм хоорондоо ярих гэдэг байгаа байхгүй юу? Тэ би одоо жишээ нь ингээд нэг хүнтэй ярих гэнэ бид тээр англиар ярих юм уу, монголоор ярих юм уу те өгүүлбэр яаж эхлүүлэх юм, яаж дуусгах юм, ямар юмыг соёлтой гэж үзэх юм, би сонсохгүй бол айн гэж асуух хэрэгтэй юм уу, what гэж асуух хэрэгтэй юм уу гэд. Тэгэхээр нөгөө тэр хоёр юм хоорондоо ярьж байгаа протоколуудын л нэг хэлбэр нь gRPC. REST гэж бас нэг юу протокол байдаг. gRPC болохоор Google-ээс бас ингэж харж ирсэн open source болцсон. gRPC-г ерөөсөө яг энийг аль нь ч сонсоогүй байгаа бол магадгүй gRPC-гээр хөгжүүлэлт хийгээд үзвэл бас айгүй сонирхолтой. Анхнаасаа нөгөө нэг хоёр юм сервисийн хооронд ярих
нөгөө протокол тохиролцоо хэллгүүдийг ингээд хин хинээс юу асуухын тэрэнд нь юу хариулахын бэ гэдгийг ингээд бичээд эхэлцдэг. Тэрнээс ингээд хоошоогоо алхаад тэгвэл ингээд энэ хоёр сервис ингээд хийж болох юм байна гэдэг зүйл гаргаад юунуудаа системээ хөгжүүлээд явахад айгүй хэрэгтэй байдаг. За тэгээ хамгийн анх хэлсэн шиг энэ ярианаас та бүхэн Google Cloud дотор айгүй олон юм нөгөө дэлгүүр дотор бараанууд байна. Тэр дотор хиймэл оюун гэдэг нэг хэсэг. Тэрний дотор энэ нөгөө тархийг яг ингэж зөв ажиллуулах гад таамаглалыг бий болгох гэдэг тэр нэг юм датанууд байна шүү дээ. Өнгө одоо юу гэдэг юм нэршилтэй игдэг энэ тэр хугацаа гэдэг энэ зүйлүүдийг хаана хадгалж болохын, яаж авч болохын тэгээ Google Cloud дотор системээ яаж архитектур байлгаад шаардлага чинь өөрчлөгдвөл ямар сонголттой тулгарвал одоо юу бодож сонголтоо хийх ёстой юм бэ гэдэг зүйлийн зах цухаас нь баг гэж гэсэн сонсож нөгөө мэдэж авсан баг гэж найдаж чинь тэгээд яриагаа дуусгая. Бүгдээр нь баярлалаа. За та бүхэнд ингээд итэхтэй 2 өдөр манай Devfest ивентэд гээд итэхтэй оролцсонд маш их баярлалаа. Тэгээд үүгээр Devfest-ийн албан ёсны үйл ажиллагаа дуусж байна. Тэгээд та бүхэн хойно кола ус ундаа бэлдсэн байгаа. Тэгээд та бүхэн нетворкинг хийж бие биентэйгээ танилцаарай. Тэгээ манай элтгэгч нараас асуух асуултууд байх юм бол та бүхэндээ нетворкингийн хүрээнд асуугаарай. За бүгдээрэнд нь амжилт хүсье. Тэгээд дараа жил Devfest 2023 дахин уулзцгаая. Чамайг дэмжиж, оюутан залуусыг дэмжих хөтөлбөр. Таны санхүүгийн нөмөр. Байна уу? Байна уу? Гинэ. Hello? Hello? And my teacher liked it. Одоо л тухтаяар ярианы чанар яг хажууд байгаа мэт. Lime Монгол дугаартаа ярианы аппликейшн дэлхийн монголчуудаа зориулав.